Мэндийг хүргэе. Өнөөдөр мэн зочноор оюутны дэлхийн багийн аваргын алт хүрэл медальт, Монгол улсын 4 удаагийн авраг, Монгол улсын түргэн тоглолтын 7 удаагийн авраг, Гиган 10 шатрын клубын дасгалжуулагч, мөн фидэ тренер, олон улсын шатрын их мастер Гундава ах маань хүрэлцэн ирэв. За, энэхүү дугаарт маань одоо хүрэлцэн ирээд урилгыг маань хүлээж авсан танд баярлалаа. Энэ өдрийн бас мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. За миний хувьд бас маш одоо энэ саналыг бол баяртайгаар тий олзуурхаж хүлээн авсан. Ягаад гэвэл энэ бол Монголын шатарчдаас анхлан энэ сайхан ажлыг эхлүүлж байгаа. Бидний бас бүгднгийн залуу шатарчдын хувьд бол бодож явдаг ийм нэвтрүүлгийг эхлүүлсэн та хоёртаа бас баярлалаа. Бас амжилт хүсье. За баярлалаа. За ингээд өмнөх дугаар маань одоо ингээд шууд үзэгчтэй хэлэхэд бол жоохон битээр туршлах гүцсэн байгаа. Та бүхэн тэгээд ойлгож хүлээж авах. Энэ дугаарт бол нилээн бас өргөн хүрээтэй подкаст маань бас нилээн урт шатартай холбоотой бүхий л одоо нюансуудыг ухаж гаргаж ирнэ гэж зориод одоо шууд ингээд эхэлж байна. Тэгээд хамгийн ихний сэдв маань бол том хүрээгээрээ таны одоо түүх, замнал, тэгээд амжилтуудыг нь яриулна. Тэгээд ер нь та хэдэн наснаасаа эхэлж шатрын спортоор хичээллэж эхэлсэн бэ? Энэ талаараа та дэлгэрэнгүй нэг 5 наснаас 10 насны хооронд хүрээтэй яриач. За би 1989 онд Өвөрхангай аймгийн 12 хотод төрсэн. Тэгээд бусад хүүхдүүдийн л адилаар цэцэрлэгт яваал 5 настай байсан юм аа. Тэгээд одоо манай багшийн нэг 3 ном гарсан. Тэр номнууд дээр бүгдэн дээр нь одоо бичигдсэн байдаг. Тэгээд миний одоо нэг гол зорилго бол одоо шатрын спорт гэл айхтар мэдхгүй шүү дээ. Ямар ч одоо ойлголт хүүхдүүд ч юм. Тэгээд миний нэг гол мөрөөдөл байсан байхгүй яг тухайн үед ингээд динзаур сонирхдог. Тэгээд динзаур байгаа юу гэж аваас асууж байгаа. Тэгээд байгаа. Одоо байхгүй юм нөхөө тий. Одоо тэр динзаур ясна байдаг. Тэгээд тэрийг ингээд харах айгүй хүсэлтэй байсан. За тэгээд тэрэн дээр бас давхцаад одоо миний одоо найз одоо Монгол улсын 6-7 дахь их мастер Мөнх гал. Тэгээд бид тэр яг Өвөрхангай аймгийн нэг газар төрж өссөн тий хамт өрсөлдсөн насаараа тоглосон. Тэгээ манай найз болохоор тэр тухайн үед надаас нэг ах төрүүлэт альдуужаа хилцсэн байсан. Тэгээ нэг дээр үний цагаан радио байсан шүү дээ. Тэрүүгээр ингээд Өвөрхангай аймгаас Монгол улсын өсвөрийн шатарчтай одоо энэ тэр том тэмцээн бид тэрийг одоо санахгүй. Ямар ч ус мөнгөн медаль авлаа. 6 настай хөвгт. Тэгээ энэ би сонсцоод энэ 6 настай хөвгт тоглолт юм уу аваа гэд. Тэгээд ингээд нэгсэн доо нэг өмнө сонирхож байсан сонирхол дээр нэмээд энэ над одоо энэ урам зориг өгч шүү дээ. Тэгээ бах аваа би шатраар тоглоё. Шатар сурыг. Тэгээ ер нь бол манай аав заагаад өгсөн байсан. Би өөрөө нэг ихчтэй охин дүүтэй айлаас гуруула. Тэгээ манай ихч ус одоо төрүүлээ сурцсан. Тэгээ аав бол нүүдэл энэ төр заагаад өгсөн байсан. Тэгээ ингээд ер нь жоохон сонирхоо байж исэн. Тухайн үед манай одоо миний анхны багш фидэ мастер сүрэн дөрж өгч маань Улаанбаатар хотоос ирдсэн. За энд нэг хотод одоо Өвөрхангай аймагт нэг сайн багш иржээ. Тэгээ тухайн үе Өвөрхангай аймгийн байдлыг харахаар спортын мастер нэгч байхгүй. Одоо дид мастер баг байхгүй. За Жанцан дөрж гоо гэдэг одоо Өвөрхангай аймагт тэр спортыг хөгжүүлсэн. Тэр хүн бол одоо тухайн үедээ Өвөрхангай аймгийн хамгийн шилдэг шаторч бас манай Мөнх гал яав хоёр дид мастер гэж цолтой байсан. Спортын мастер цолтон бол байгаагүй. Тэгээ яг энэ үед ингээд тэр одоо манай багш Улаанбаатараас очоод одоо анхны яг дуулангаа нэгэд нэг жил өртөө болж исэн юм шиг. Тэгээ би аавыгаа дагаж очоод тэгээ анх тэгээ чатартай танилцж исэн да. Тэгэхэр чи ерөөдөө яг нас тодорхойлох юм бол яг хэдэн нас? Яг одоо би 6 наснаасаа гэсэн. 6 наснаас байсан. Тухайн үед 6 настай гэдэг чинь бас эрттэй орох юм ба шүү дээ. Тий, эрттэй орно. Ер нь бол яг тухайн үед бас хүүхдүүд би одоо анх ингээл дугууланд орж ирсэн үе нэгт айхтар тод санахгүй ч гэсэн ямар ч дандаа ахнарл байсан. Тийм тэгээд би ер нь клубт ороод тэгээ өөрөө нэг тэр шатрын спортод
Одоо яг нэгсэн доо ингээд нэг ацтай л да. Авиасаа нэг илрүүлчихэж байгаа байхгүй. Ягаад гэхээр би тэнд ингээд намайг хинч хүчлээгүй байхад би өөрө хідэн цагаар чамаагүй нүүдлийг ганцаараа давтаад ингээд гэртээ суудаг гэсэн. Тэгээд тэгээд явж байхад бол дандаа ахнартай тоглоно. Тэгээд эхний клубд орсон өдрөө санаж байна. Бүгдэнд нь хожигдж байна. Тэг мэдээж те. Тэг ихчлэгээр тоглоод очиж байгаа юм чинь. Тэгээд багшаасаа хэлсэн болгоны маш их асуудаг. Тэгээд ерөөсөө ямар ч үсэн би миний нэг өөрийн нэг багын нэг тим бас шарттай тийм. Тэгээд хүүхдүүдээс өргөж хожигдоод байгаа хүсэхгүй шүү дээ. Тэгээд очоо гэртээ ихчтэйгээ тоглоно тийм. Аавтайгаа тоглоно. Тэгээд нэг тийм маш тийм танин мэдэх юм тийм. Сонирхолтой. Тийм нэлээд ирч хүчтэй байсан. Тэр маань бол нэлээд над руу нөлөөлсөн гэж боддог. Тэгээд би ер нь бол 3 сарын дотор бас нэлээд өндөр түвшинд төрсэн. Аха. Тэгээд энэ дээр одоо за ямар ч юм нэгдүгээрт бол түүх бол маш гоё байна. Одоо олуусын шатрын их мастер те манай мух галах байдаг. Тэгээ мух галахыг тухайн үед цагаан радио байсан байж тээ. Тэгээ радиоос ингээд сонсоод тэгээ сурах хүсэл нэгэд бадраагаад ингээд бас явсан байна. Тэгээд хамгийн ихний том амжилт юу байсан бэ? Одоо жишээлбэл одоогийн үеийн хүмүүс ингээд өсвөр улсын аварга гэдэг баг. Тухайн үед бол бас би ингээд цодгор хүү гэдэг тэмцэн чи улсын чанартай том байсан бас тээ. Тэгэхээр хамгийн ихний нөгөө нэг том амжилт үзүүлээд ингээд бүр ингээд баярлаад тий. Тэр мэдрэмж ямар тэмцээн байсан бэ? Тий, одоо яг энэ талаар бол ингээд статистик интервью харах юм бол одоо манай багш бол их түүхэн талаас нь хвчдэг гэсэн. Тэгээ би бол яг одоо тэр 6 настай одоо ямар амжилт гаргаа тий. Яаж ясна яг нөгөө нэг наадлын одоо цодгоруд орсон байхгүй. Цодгоруд төрүүлсэн. Шууд ихний тэмцээнэ. Анхны тэмцээнэ. А гэхдээ мэдээж хэрэг эндээс шууд улсын чанартай анхны тэмцээн байснаас биш тэнд бол зөндөө тэмцээн болж ирсэн байх шээ. Тэгээ би одоо аймгийн аврагт орсон 6 настай хүүхэд санахгүй л байна л даа. Тэр насныхаа аймгийн аврагт тоглож ирсэн үү 6 настай хүүхэд хэд байсан. Тэр нь одоо нарийн тоог манай багшуд маш сайн мэддэг гэсэн. Тэрнээс хойш би одоо сайн санахгүй. Гэхдээ ямар ч байсан миний хамгийн том амжилт бол ердөө 3-аас 6 сарын дотор 7 настай байхдаа 96 онд гэсэн үг. Яг чадгуруу тэмцээний шууд анх удаа оролцоод шууд төрүүлж ирсэн. Төрүүлж ирсэн тэр үе. Тэгээ тэр тэмцээн маань их сонирхолтой байсан. Тэгээ одоо бол манай шиг бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгээ миний одоо найз мөнх гал надаас нэг ах. Тэгээ тухайн үед одоо насны ангил би одоо 8 хүртэл байсан гэж бодож байна. 6 5 6 байгаагүй. 8 хүртэлх наснд яг одоогийн шатарчтаас маш олон хүмүүс байсан. Тэгээд тэр дундаас онцлох юм бол одоо мөнх гал Эрдэнэ. За мөн Азийн анхны үсүрийн аварга. Тийм үсүрийн аварга шүү дээ. Энэ бол түүхэнд үлдсэн амжилттай. Манай одоо бас манай найз тийм. Тэгээд бид гурав ингээд ерөөхдөө тороогоод гараад ирсэн байхгүй. Тэгээд тэр тэмцээн бол нэлээд юутай. Дурсамжтай. Тэгээд би бол ингээд санахтай. Одоо ч гэсэн бас найзтайгаа ярьдаг байхгүй. Ингээд би төрүүлж ирсэн. Тэгээд мөнх галагч мөнх галтай тавруулж байгаа байхгүй би Эрдэнэг хоцотсон. Эрдэнэ нь болохоор мөнх галыг хоцотсон. Би тэгээ мөнх галтай хоцоход юм уу тэнцэг төрүүлж байгаа байхгүй. Тэгсэн битээр нөгөө тухайн үед чинь тэмцээний стандарт гэж байгаагүй. Цаг гэж байгаагүй. Юу ч нөгөө хүүхдүүд чинь цаг тавих боломжгүй. Тэгээ бид нэг тоор сонсон. Тийм. Өглөөнөөс эхлээд 10 хүртэл тоглосон. 10 цагийг бол битээр яг шийдвүлгэж тоглож байгаа байхгүй. Хойлоо ядарсан яг унтах цагаа. Тэ. Тэгтэл ингээ хойлоо мэдээд байгаа байхгүй. Өөргөө хумсралцсан тэ. Хөдөнөөс зорж ирсэн хүмүүс тэ. Тэгээ би хожил төрүүлчих гээ. Мөнх гал хожил дахиад тоглолт гарах гээд. Тэгээд одоо ингээд ярахаар бол хөвгөлтэй тэгтээ. Нийт хэдэн цаг тоглосон юм бэ? 10 цаг. Юу тэмцээ өглөөнөөс эхлээд. Бараг орой 7-8. За арайч 10 биш ба. 7-8 9 үед дуусах байгаа байхгүй. Тэгээд тэр үргийг одоо манай нөх шүүх сарын эрдэнэ ах шүүж ирсэн. Тий. Тэгээд нэг хоёр жоох юм тоглоод тий. Тэгээд юу байсахгүй би нөгөө миний санджаагаар бол мөнх гал ингээд тэр нөгөө шат дэрийн үн шатрууд стандарт муутайсэн шүү дээ. Юу бэршнийхэн толгойн унцсан ч байд юм уу тий. Ламаагаар ингээд наацсан ч байд юм уу. Тэгээд тийм шатраа тоглож байгаад андуураад нүцсэн. Тэгээд би үгүн хожиж ирсэн нь мэдэж байгаа. Тэгсэн чинь андуурж нүгэд миний бэршийг ноён гэж бодоод билүү шалаад би хожигдчихгүй юу. Тэгээ би маш их өүлж ирсэн. Тэгээ аавтай гарч ирээд би ууг нь ингээ хожиж ирсэн. Гэтэ би тэрэн дээр алдсан ч гэж магадгүй. Тэгээ одоо би тэр хожим ярилцахад нэлээд сүгчтэй гэдэг. Бас тийм байна. Их гоё. Тэгээд ингээ тэр тэмцэн чинь ахаад тоглолт нь сунжраад одоо нэг юу яж штэ. Тай сай одоогөр тай брейк болчихсон байхгүй юу. Яг 3-3 би нэг тойроо тоцсон байх тийм байна. Бүгдээ бүх хөрсөлтөө бүгдийг нь хоцсон. Тойроор тоглож ирсэн. Тэгээд яг 3 биений тойроо хоцсон. Тэгээ маргааш өглөө тоглолт болж байгаа байхгүй юу? Тий. Тэгээ би юмрс өөлж гарч ирсэн маш сайн санд. Аавда гарч ирээд одоо юу миний юуг ингээд андуураад идчихлээ шүү дээ тий. Шудраг ус байна гэх. Тэгсэн чи аав намаа тайвшруулад маргааш өглөө миний хүү ахаа тоглоно гэд. Тэгээд өөртөө жинхэнэ за ахаа тоглох юм бол гэ би дараагийн өдөр нь хоёуланг нь хожиж төрүүлж исэн байхгүй юу?
Тэгээ би төрүүлээд мөнх гал хоёрт ороод Эрдэнэ ах гурав. Эрдэнэ гуравт орчихсон. Оо зөв. Бас ихний анхны тэмцээн тэгээ төрүүлсэн тэмцээн. Аа тэгсэн ихний гурван байранд орсон одоо Монголын төлөөлөх том цолтой шатарчд болсон. Бас энэ бол ховор тохиолдол та тий. Ааха. Тэгээ дэрэсн тухайн үе тэмцээн чи одоо тэгээд цаг одоо шатрын ч гэсэн ер нь бол юу бол тийм аа. Сайн байгаа шүү дээ. Тийм материалын баз энэ төр үл сайн байгаа. Тэнгүүдээ бүр цаггүй тэгээд 8 хүртэл насны хүүхдүүд өглөөнөөс орой хүртэл тэнд ингээд тасралтгүй зөвхөн шатраа тоглосон гэдээ ингээд бодоод үзэх юм бол энэ маш их нэг оюуны тий. Яг тийм. Ачаал авч ирсэн гэх юм уу да. Тэгээд хойд бол. За тэгээд ингээд хамгийн ихний тэмцээндээ төрүүлээ. Мэдээж за би бол шатрын спортоор ингээд цаашаа хичээлээд явах юм байна гэдэг нь бол ойлгомжтой болцсон. А тэгээд чааша дараагийн том том тэмцээн уралдаа. Ингээд 10 наснаас дээш насны үеийг хэлүүлээ ярий. Нийтдээ хэдэн удаа цодгор үеийн авраг болж исэн, улсын авраг болж исэн. За тэгээд анхны цолонд яаж хурж исэн, бэлтгэл сургуультай яг эд 10-аас дээш настай үедээ яаж хийж исэн бэ? Тэр талаар. Тэгээд цодгор үед бол нийт би 4 төрүүлсэн байдаг. За яг хоёр нь бол бас нэлээ олон доор нэг тэдэр статистик сайн мэдхгүй байна. 4 төрүүлсэн хүмүүс бас байдаг. Тэр нь бол тухайн үед л бол бас гайгүй олон олонд төрүүлсэн юмд амжилттай бордог байсан. Тэгээд тэрнээс хойш л одоо тэгээд бид нэр хөдөө орон нутгад танигдчихлаа шүү дээ. Тэгээд мөнх гал бол би мөнх галтай анх нөгөө тоглож байсан нөгөө санддаг байхгүй. Тэгээ бүр ямар ч одоо нөгөө боломжгүй хожигдчихжээ. Тэгээ үнэхээр ийм хүчтэй хөвт бас байдаг гэж үгээ тий. Тэгээд ер нь бол ингээд бид нэг хараад байхаар шатрын үе үед тийм ээ. Тэр орчин буюу тэр сайн өрсөлдөгч байх нь өөрөө нэг талаар одоо хэцүүч гисэн. Нөгөө талаар бол энэ бол хамттай өсч дэмжих боломж гэж харддаг. Яг зөв. А 10 насндаа бол би анхны улсын яв тухайн үед яг 10-аас эхэлдэг байсан шүү дээ улсын яв. 99 онд 10 насанд улсын яв болж исэн. Энэ бол миний анхны улсын яв байсан. Тэрнээс наадах одоо тэмцээнүүдэд бол тогтмол оролцдог байсан. Яг гэхдээ хамгийн том тэмцээнүүд л тий. Тэр болгон хөдөөнөөс хот руу хат маш хэцүү. Би одоо яг асуух гэж байла тий. Одоо бүх тэмцээнүүдэд ингэж оролцдог байсан. Тэгээд өөр хангай аймгаас хот руу ирж тэмцээнд хэрхэн тоглодог байсан бэ? Тэгээд энэ асуулттайгаа шууд уяад та гэр бүлийнхээ талаар тий ээж аавынхаа талаар яаж бас таныг ингэ нэрэ баг ажилддаг байсан? Яаж дэмждэг байсан? Тэгээд тэр бас энэ чинь жоохон хүүхэд хөдөөнөөс хотод ирээд тоглоно тий. Тэр чинь баг анх удаа хотод орж ирээл ингээл тоглох тэр үе. Тэр талаараа та танилцуулач бас ээж аавынхаа талаар. Аа за. За би эхлээд нөгөө төрүүнийхээ нөгөө нэг асуусан юу гэж цааш нь дуусгачих гэж бодож байна. Юу нь бол миний цол авсан байдал гэх юм бол тий. 11 үлээ 10 12-т одоо дедмастер болж исэн. За тэгээд 14 15 наснда байха спортын мастер болж исэн. За тэгээд олон улсын хэмжээний мастер. Би ч нөгөө нэг бас нэг юм байсан. Нөгөө одоо цолн дээр одоо бас тэр бол нөгөө талаар бас буруул байсан л да. Одоо шууд ингээд 2008 онд улсын авраг болчоод насан туршидтийн. Тэгээд аа шууд одоо фиде мастер ямар цолгүй. Фиде мастерач аваагүй болцлын биелүүлсэн. Шууд их мастер авах гэдэг тийм маш том амбицтай тийм байсан л та. Тэгээд гадаад тоглосон ч гэсэн untitled гэж дандаа зарлуулдаг тийм. Тэгээд 450-тай. Тэгээд шууд их мастераа нэг дур авчий гэд ийм байдаг гэсэн. Тэгээд сүүлд нь бол хожим бол ер нь бол яг их цолоо билүүлсэн бол байдал бол фиде мастер өглөөс авч үзээ аваагүй. Аль бие сөрөөс авч байгаагүй. Олон улсын мастер болохоор яг 2010 онд авч ирсэн. 2010 онд. Тий. Олон улсын мастер болж ирсэн. Тэгээд 2013 онд. 13. Тий. Ер нь бол яг билүүлсэн нь 2012 оны Истанбулын олимпиадаар 40-р олимпиад байсан. 3-р балаа бийлүүлж ирсэн. Тэгээ их мастерыг бол 2000-аг батлагдсан 2013 онд л та. За цолны одоо бийлүүлсэн байдлууд бол ийм байна. За манай аав ээж бол одоо нэг байд одоо жирийн л Монгол айл. Тэгээ миний одоо баг нас бол Өрөнгөө аймгийн 12 хотод гэр ороололт. За тэгээл одоо эхтэй одоо бус түүхтүүд юу хийдэг яг тэрийг л хийгээл ус түлээгээ авдаг тий. Мод хагалдаг. Тэгээ охин дүүгээ бас хардаг. Гэр орныхоо ажлыг хийд. Бас нэлээд ажилтай байсан тий. Тэгээ тэр манайх ингээд хашаанда дөрвөн айлтай. Манай өвөө эмээг их. Тэгээд манай том ах ээжийн. Манай ээжийн талынхан тэгээд ээжийн ах нар гээд ингээд дөрвөлээ. Тэгээд маш олон хүүхдүүдтэй хамт өссөн. Үйлүүдтэйгээ. Тэгээд манай аав болохоор Шилэн аймгийнх. Тэгээд ээж бол Өвөрхангах. Тэгээд манай аав бол бас шатрын тодорхой бас зохион мэдлэгтэй. Тэгээд заасан.
Тэгээд одоо маань ээж бол ээжийн хувьд бол ерөөсө шатар мэдлэг байхгүй тийм. Тэгээд аав бол ер нь бол аав л ингээд одоо ер нь бол хоёр хүүхдээ тэг хүүхдүүдээ ингээд чиглүүлээд ялангуяа шатар дээр бол миний амьдрал бол маш том сонголтуудыг бол хийхэд нөлөөлсөн. Тэгээд манай их ч бас тоглолдог. Тэгээд одоо бол Эрдэнэтэд амьдардаг стресс спортын дид мастер цолтой. Улсын аваргын өсвөр улсын аваргын 12 наснд Батчимгийн дараа өнгөн медаль авч ирсэн. Тий. Тэгээ одоо бас тэр аймагт шатраа хийдэй болсон ч гэсэн бас хажуугаарнаас хүүхдүүд заагаад ажи явж байна. Манай дүү болохоор өөрөөс тоглоагүй. Тий. За гэрүүлийн хувьд үл юм. Тэгээ миний одоо манай аав ээжийн дэмжлэг ямар байсан гэхээр бид нар бол яг тухайн үед их хүнд үе байсан. Тэмцээн уралдаанд явах гэж одоо нөгөө хувьчны паз автус. Тэр бол одоо нөгөө пармаар байхгүй шүү дээ. Тэгээ өвлийн хүүтэнд бүгдээрээ эсгийн гуталтай за баг нэг хийдэл нь толгүй тийм маш тийм одоо олуулаа. Тэгээд нэг автобус ингээл тухайн үед бол нөгөө зардал мөнгө ментор спортын газраас энэ төр гээд маш хэцүү л байсан л да хүндрэлтэй үйсэн. Тэгээд манай багш бол маш олон хүүхдүүдийг аваад тэгээд хариуцаа явдаг. Тэгээд ихний ээлжинд одоо юу гэдгийг би энэ дээр бас нэг зүйлийг хэлэхэд яг нэг аав ээж нэр оролцоо гэж байгаа шүү дээ. Хожим хойно ярих байх. Тэгээд намаг бол ер нь бол нэг 9 наснаас хойш бол нэг оролцоо болсон. Тэгээд яг багш өөрөө аваад хариуцаад одоо бүх хүүхдүүдэд нэг цэцгийг ч баг. Тэгэхээр багш их үүрэг гүйцэтгэж их сэтгэл зүрхээ зориулж явж исэн байж тээ. Тэгэхээр таны анхны багш бол таны аав юм байна. Аа ингээд дараагийн багш маань хамт сүрэнгийн сүрэнд орж гэдэг хүн байгаа тийм. Фитнес мастер. Би бас өөрөө хамт сүрэнгийн сүүя багштай одоо сүүя багш гэдэг утгатай тийм. Сүүя багш юм бол шав бас намайг улсын авар болгож ирсэн ийм хүн байгаа. Тэгээд маш их одоо бас миний мэдлэг ингэж тэлж исэн. Тухайн үед ингээд л бас надад аягүй бас сайн байсан сүү ягш. Тэгээд сүү ягш би мэднэ үс хэтэн бас гаралтай. Тэгээд нэгэн хэдүүлээ одоо ингээд дасгалжуулагчийн талаар яри. Тэр үед хүүхдүүдээ сүүя багш яагаад яаж бас хот руу авч явдаг байсан. Тэгээд ер нь яагаад таны харах өнцгөр одоо ингээд та бас өөрөө дасгалжуулагч хүн сүрэн дөрж багш яагаад одоо фиде мастер цолтой тухайн үед фиде мастер цолт бол маш цөөхөн маш том цол хамгийн том цол доо Монголын өрөөнд ордог байсан тэгээс ихэдэн гаралтай хүн яагаад одоо өвөр хангай аймагт очиж шатрын багш хийж дугуулна гэж ажилуулсан бэ энэ талаар та багшаага бас юу гэж бодож байна тийм тэгэхээр энийг ярихаас өмнө бас эхлээд энэ нөгөө өвөрнгай аймагт одоо тэр сайн багшийг авчих шалтгааныг ярих хэрэгтэй байна тэгэхээр тухайн үед одоо түрүү миний дурдсан өвөрнгай аймгийн Ана багшиг эрхээс өмнө хоёр одоо сайн шатарчны нэг нь Жансан Дорж гэж юм байна. Одоо спортын мастер шатрын шатрын хувьд бол Өвөрнгай аймгийн засаг дарга байсан. 1996-аас 92-оос 96 он засаг дарга байсан. Тэгээд ямар нэгэн одоо бүс нутгийн шатар хөгжүүлэхэд бол шатар сэтгэлтэй, шатрын зовлонг ойлгодог тийм ээ. Тим хүмүүс бол мэдээж тэр ямар нэгэн спортод дэмждэг яг түүний адилаар шатар гэд шатрын спортыг хөгжүүлэх хөтөлбөр гаргасан байхгүй төлөвлөгөө 4 жилийн хугацаатай. Тэгээ энэ хүрээнд сайн багш ирэлт гарсан байна. Тэгээ тухайн үед одоо хомгийн хоёр сайн шатарчин нэг нь спортын мастер Жансан Дорж гоо. А нөгөөх нь манай мөх галын ав дид мастер Гомсур ах. Тий. Тэгээд манай одоо гоё ах гэж ярилдаг. Гоё ахыг явуулсан байгаа байхгүй Улаанбаатар руу сайн багш болоод ирэв. Тэгээ манай багш тухайн үед нь За тэр нэг одоо хоршоолол гэж байдаг шүү дээ. Урт цагааны тэнд тоглолдог клубүүд байсан тий. Гадаач тоглолдог байсан бид нар бол сайн мэдэхгүй юм. Тэгээд тэнд ингээд тоглож ирсэн гэж. Билээс тоглож ирсэн. Тэгэл тухайн үед ингээд одоо инста сайн шатарч ингээд тий. Тэгээд анх уулзсан гэж байгаа юм. Тэгээд баг шууд уулзаал маргааш нэг өдрөөс юм уу өөрөнгө тавьчих уулзаад одоо аймгийн засаг дарга Жансан Дорж гоотой уулзаад. За ингээд ер нь бол эхэлсэн ба. Тий. Тэр энэ бол тэгэр би тэрэн дээр нэг бас юм боддог л да. Хүний ер нь энэ зориг тийм ээ хэр том байх ямарваа оргуу хоосноос одоо их том зүйлийг бүтээн гэдэг бол хүний тэр сэтгэлгээний цар хүрээ тийм ээ одоо сэтгэлэн дээр галаас шалтгаалдаг тийм манай багш бол тийм харахад бол нэг тийм томхай тийм ээ одоо нэг тийм хүнд бол нүдэнд нь олдлогчгоор одоо манай жанцан дурсгад гэж анхны дээр дурсамж номнууд дээр бичдэг байхгүй тийм нэг нүдний шилтэй жижиг гэн хүн байсан тийм айхтар ингээл одоо ч монголчууд бол тийм ярддаг болно шүү тийм ингээл бахархал омгшил гэл тэр мэр бол ингээд гадна талаас нь харагдахгүй. Аа гэтэл яг ингээд уулзаад үзээд ингээд гайхчихсэн гэж байгаа байхгүй. Яг за тэгвэл ингээд танилцаад за сайн багш юм байна аа.
За тэгтээ чи нэг төлгөө боловсруулаад ир гэсэн. Тэгээд ерөөсөө төлгөөг нь харчаад цоцсон гэж байгаа байхгүй юу? Шууд ямар төлгөө боловсруулсан гэхээр урт хугацааны за ганц 4 жил биш. Их мастер төрүүлэх хөтөлбөр. Тэ? Энэ бол хідэн жишээ байж болно. Тэгээд тэрийг ингээд үцгэд бол нэлээд тийм бичиг талын боловсрол өндөртэй, тийм ээ. Тэгээд имэх зэгцтэй, тэгээд бодтой энэ юм та үе шатуудыг бол дүрсэлж чадсан тийм байсан гэж. Тэгээд тийм. Тэгээд одоо бодход бол их сайхан. Тэгээд Өвөрнгөө аймгаас яг Өвөрнгөө аймагт өсч төрсөн шатарчтаас хоёр их мастер гарсан ийм том амжилттай байж байгаа. Тэгээд манай багшуд тэнгиж очсон байдаг юм. Тэгээд тэндээс эхлээд аймгийн хэмжээнд дэмжиж байгаа болохоор биеийн тамир спортын газраас тодорхой хэмжээний төсөвтэй болсон байна. Баг ч гэсэн. Тэгээд магадгүй ингээд тухайн үед одоо би бол сайн санаж байна. Одоо нөгөө Өвөрнгөө аймгаас Тэмцэн рүү нааша ирэхэд 50,000 байсан баг хүүхэд. Тэгээд 50,000 төгрөг төлөөд хүүхэд хаан суух вэхэр нугсан цуун микроны. Одоо нугс байдаг шүү дээ. Тийм. Суудл биш шүү дээ тэр чинь. Тийм. Нугс шүү дээ. Тэгэхээр тэр тухайн үед бол мөнгөний бас тий ханшул бас баг байсан. Тэгтээ тэр цэтгэлгээд байгаа цалин бол баг байсан. Тэгээд би маш баг ингээд тэр төсвөр магадгүй нэг 5-6 хүүхдийн тэмцээнд явах зардлаар баг 20 хүүхд авч явдаг байсан. Тий. Боломжтойг нь боломжгүйрэн шилжүүлдэг ч юм уу те ямар нэгэн байдлаар зохицуулаад тэр манай хөвгүүд маш сайн менежер байсан. Тэгээд тэр хүүхдүүдийн өөрөө нааша ирээд тийм ээ Улаанбаатар хот тэмцээнд оролцох за тэгээд тэр бүх хариуцлагыг хүлээгээд нэг ч удаа тийм алдаа гаргаж үзээгүй маш хариуцлагатай ийм хүмүүсийг авч хүүхдүүд тэмцээн оролцоонд оролцуулдаг байсан те. Тэгэхээр ер нь тэгээд нэг тэмцээн уралдаанд ч одоо яг хүүхдүүд одоо тэрэгд те за ингээд 20 орчим хүүхдийг бараг аваад ирдэг байсан гэдэг те. Тэг чинь яг бүхэл сургуулийн хувьд юм хэрэгтэй. Одоо тэр одоо 20-од орчим ингээд баг насны хүүхдүүдийг аваад явна гэдэг чинь өөрөө яг шатрын бэлтгэлийг нь хийгээс илүү нөө хүүхдүүдийнхээ эрүүл мэнд те зүгээр ингээд эрүүл саруул авч яваад буцаад авч ирэх юм байна гэсэн юм байна. Тэгэхээр тэр бэлтгэл сургуулийн хийдэг байсан. Бэлтгэл сургуулийг бол яг тийм танхимын яг стандарт сургалтаар явуулдаг гэсэн байна. Багшийн яг бидэрт үлдээсэн өв гэвэл их л те. Тэгээ дан ган шатраас өөр бас олон зүйлүүд байгаа төрийг бас би хой нэрэ гэж бодож байна. А бэлтгэлийн хувьд бол яг бидний маш юм хэцэгцтэй байдаг гэсэн. Хэрвээ 10 минут цоцох юм бол хаалгаа цаанаас нь хаачих гэдэг гэсэн. Тэ. Анхандаа бас ингээд зочирдоо хаалгаа цаанаас нь хаагарч би орч чадахгүй. Зөндөө тийм. Тэгээд яг маш зүв шаардлага тавьдаг байсан. Энд дээр нэг айхтар уралц загнаад ашигцаа зодож нүддэг юм байхгүй. Тэ. Тийм. Тэгэхээр тухайн үед бол бэлтгэл бол маш юм хэцэгцтэй. Багш хичээл дээр самбар дээр тайлбарлалаа. За тэгээд тэрнийхээ дагуу асуулт хариултанд хариулдаг. За тэгээд тоглолт хийлэгдэг. За маргааш өдөр нахаад автдаг. За яг ийм одоо яг олон улсын стандарт шилж болно шүү дээ. Нэг ч юм бараг тийм ээ. Яг ийм л одоо системтэй, маш системтэй бэлтгэл хийдэг байсан. Тийм. Одоо нөгөө төрөн маш эмх цэгцтэй. За тэгээд дээрэс нь бичгийн соёл их өндөр гэдгийг би бас баталж өгч болж байна тийм. Одоо яг бас би бэлтгэл сургуультай хийдэг байхад анх яаж тэр хувилбаруудыг догол мөрнөөс бичих юм? Яаж өөр өнгөний оруулж ирж тэнд нь тэмдэглэгээ өгөх юм? Тэр олон шатарч өөрөө маш олон хувилбар задардаг. Нэг гараа судлаа гэхэд тэр бүгдийг их цэгцтэйгээр бичүүлж бас намайг аягуулсан сургуулж байсан. Тэгэхээр тийм хүн байгаа. За ингээд хэдүүлээ таны одоо том цолонд хүрсэн одоо үерөө шууд харьяа. Тэгээд түрүүн та бас өөрөө дурдаагүй өнгөрсөн байгаа. Би олон улсын мастер, их мастераас гадна насан туршидтын аврагт одоо 18 настай байсан анх 18 настай мөнгөн медалийг аваад за 16-атай мөнгөн медалийг аваад 18, 19 настай бүр бүх монголчуудын гэж хэлж байгаа шүү дээ. Би бол ер нь ингэж ярьдаг. Аргагүй насан туршидтын улсын аврагт ч бүх монголчууд юм байна. Бүх монголчуудын одоо авраг, хошин авраг 2 жил дараалал болж исэн гэдэг бол гайхамшигтай үзүүлэлттэй байгаа байхгүй юу. Тэгээд тийм ч 18 19 нас гэдэг чинь маш залуугаараа тухайд бол мэдээж хамгийн залуу ийм одоо авар тэмцээндээ төрүүлж исэн байх Монгол улсын авар болж исэн байх. Тэгээд энэ талаараа та яриач тэр одоо 16 17 тоо гэдэг чинь бас харьцангуй том болцсон. Бие даацсан үе. Тэр үеийн бэлтгэл сургуульд яадаг үсэн. Тэгээд дээрэс нь бас хизээ бас хотод орж ирж бэлтгэл сургуультай бөөнөрө хийдэг байсан бэ. Ирчмтэй бэлтгэл. Тэгээд том цоллын талаар энэ талаараа та бас яриач. Тийм. За тэгэхээр би нэг бас арай жоохон наанаас хэлж бодож байна. Ер нь зүгээр ингээд тэгээд би нөгөө түрүүний ярьжсэн тийм ингээд цолууд ингээд бийлүүлээд 15 та миний яг том амжилтууд над бас нэг хүнд чинь нөгөө бас том амжилтууд урам зориг өгдөг.
Тэгээ миний анхны одоо насан туршидтай хийсэн том амжилтууд бол за 13 14 наснда улсын аврагын шийдэмжийн шалгарч ирсэн. Тий. Шийдэмжийн шалгараад 15 наснда төргөн тоглолтын насан туршидтай улсын аварга болж ирсэн. Тий. Нэг өргийн өмнө төрүүлж ирсэн. А төргөн тоглолт гэдэг та бүхэн тайлбарлаж өгөхөд одоо тухайн 5 минутаар явдаг гэсэн тий. Тий, яг 5 5 минут. За 3 нэг нүдэл 3 секундын нэмэгдэлтэй байв. Нэг өрөг бол ерөөсөн 10-аас 15 минутанд дуусдаг. Аа ийм төргөн сэтгэж хурдтай тоглодог энэ төрлийг хэлээд байна. Тэгэхээр энэ төрөлд бол 15 насндаа төрүүлсэн байсан биз насан туршдаа. Тэгээд тэрийг бас манай бас багш бас тэр дурсамж номнууд дээр их гоё ярьдаг байхгүй. Тэгээд би яг тэр нэг явах тэр тухайн үеийнхээ юу гэсэн маш сайн сандаг. Над зардал олдохгүй. Улаанбаатар явах. Тэгээд бас хангалттай манай аав ээжэр бол бусдаа тустайгаа өсгсөн дээ. Гэхдээ тэмцээнд явна гэдэг нь өөрөө маш хэцүү санагддаг байсан надад. Тэгээд маш том зориг гаргаад тэгээ багштайгаа очиулзаад за би ямар ч зүйл яваад ирье гэдэг. Тэгээ би удаа сайн санаж байгаа. Тэгээ манай аав ээж нар хүү амтнаас зээлж тэ. Бараг Улаанбаатар явуулж байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө юу гэдэг нь тухайн үед маш хэцүү санагдчихсэн ч гэсэн энэ өөрөө маш том хөшөөрөг л тэ. Хүн тэгж арай хийж магадгүй тэр тухайн үед ингээд хоолоо хасаад ч юм уу те явуулж байгаа аав ээжийн ха сэтгэл зүрхийг бол бодох хэрэгтэй. Тэгээ багш тэг би чи яваад миний хүү багш хүн бол гэдэггүй байхгүй. Хичээж шавнырыгаа чатнал гэж явуулдаг тийм. За миний хүү яваад ирээгээд явуулсан. Тэгээ би яваад ганцаараа яваад тэг ирээд төрүүлсэн. Нэг өргийн өмнө төрүүлсэн. Тэгээ тухайн үед бол хатнаа ах шарваа ах за тухайн үеийн монгол шилдэг бүгдээрээ байсан. Тэгээд цагийн хувьд бол 5:0 байсан. Нэмэгдэхгүй цагтай. Тэгээ нөгөө дандаа цагаан цаг байсан шүү дээ. Тэр үеийн тэмцээн. Тий. Так так гэж. Аа, нэмэгдэхгүй юм бэ. Нэмэгдэхгүй цаг. Тэгээ би өөрөө багасаа нөгөө мөнх гал өтөөр чинь билизик тоглолдог. Тэр чинь бас нөгөө нэг талаараа бас амьдралын шаардлагаар гэсэн үг. Амьдралын шаардлага гэдэг нь нөгөө нэг аав ээж нь тэжээж чадахгүй та биш шүү, тий. Тэр өөрөөсөө бас нэг өөрийн гэсэн бас мөнхтэй болмоор шүү дээ. Тэгээд өвөө нартайгаа тоглолдог. Ах нартай тоглолдог. Тэгээд тэдэртээ цаг хаач тоглолдог. Тэр боцоотой юм биш. Тий, багасаа нөгөө нэг ингээд тэдрээсээ ингээд илүү болчихж байгаа байхгүй ингээд эхлээ муу байж байгаад нөгөө багш маа нэг давуу тал нь байнгын тэмцээн зохион байгуулдаг гэсэн. Тэгээд аль нөгөө энэ үеүүдийг холбочихно шүү дээ. Тогтмол 7 хоног л тэмцээн зохион байгуул. Тэгээд тэмцээн дуусаад билеж тоглолдог. Нэг тим байсан. Тим үе байсан. За тэгээд миний амжилт бол яг тэр 15 наснд тэр чинь маш том юм жоо мдэгэр гараад цагийн үр дээр. Тэгээд өрнга аймгаас ирсэн 15 настай хүнд байх уу. Насан туршид улсын аварга боллоо. Тэгээд миний одоо бол хамгийн бас том урам зориг өгч ирсэн. Тэгээд би тэр жилдээ очиод нөгөө шинэ жил болж байгаа шүү дээ. Тэгээ Өвөрхан аймгийн том дарга нарын хажууд сууж ирсэн. Тэ дутаг орныхон нэрийг өндөрт өргсөн гэдэг. Энэ өөрөөсөө анхны амжилт байсан маш том амжилт. Маш том бас урам. Маш том урам тий. Өөртөө итгэх итгэл тамирчин хүнд тий. Тэр бүгдийг яг авсан байж та анх. Вау, энэ бол гайхалтай. Тэгээ би хүн чинь өн том амжилт гаргаж байгаа юм бас тий. За, ер нь тий Монголдо бол үзгэл юм байна тий. Ерэнд миний цаг ирж байгаа байх гэж бодсон байж байгаа шүү дээ. Яг зөв, тамирчин болгонд бас тий. Тэгээ 16 наснда улсын аварга болоод дэлхийн аваргад оролцох эрхээ авлаа. Дэлхийн аваргад оролцож байгаа шалтгаан нугаас нөгөө төрүүлсэн үнэ байр болоод таарч байгаа учраас дөрөнгө төрүүлсэн л явна гэсэн тийм бодолтой байсан бид нар. Одоо бол хинч явж болно шүү дээ, тийм ээ? Зардал мөнгө гаргаж байгаа бол тэгээ тухайн үед л цаг хэцүү байсан болохоор тэгээ төрүүлсэн л явдаг. Тэгээ тухайн үед бол бас нилээн нөгөө зардалтын тал дээр маш хэцүү байж байгаа. Би нэг одоо миний одоо хамгийн сүүл орсон өсвөрийн дэлхийн аварга. Тийм. 16 наснаа 16 насны дэлхийн аварга. Франц улсын Белфортод болж байсан. Тэгээ одоо тэнд бол манай яг үе үеийн шилдэгч нар бүгдээрээ явж байсан мөнгөнд туул мөнгөн медаль төрчихсэн. Тэ тэр жил л тэ. Тэгээд тухайн үед би чинь бас гайгүй гэж өөрийгөө бас бодсон байгаа шүү дээ. Тэгээд ихний өргөдөр одоогийн одоо Вашер Лагрев тэ Францын номер 1 шүү дээ. Дэлхийд одоо топ ихний 10 тавьж байгаа. Тэгээ ихний өргөд таарлаа. Тэгээ миний би рейтингээ харсан чинь нөгөө сууж байгаа шүү дээ. Ингээ рейтингээ харсан чинь миний 2020 гэлөө. 20 хэдтэй байсан юм тий. Тэр Башир Лагер бол 2520 хэдтэй. Яг 500 зүрхтэй. Тэгэл за яг хуу тэ рейтингийн зүрх бол яг мэдэгдчихлээ юм л та тий. Анхны тэгэж чинь их мастер болсон байсан байна. Башир Лагер 2520 хэд. Тэгээ бүр нэг 10 хэд нүг хожиж байгаа байхгүй. Би араас тоглож ирсэн. Тэгэл өөрөө бас нэлээд шокнт орж байгаа тий. Миний үеийнх чинь тацарцсан байж тээ. Тий. Ийм зүрхтэй болсон байж тээ. Тэгээ тэр юм чинь би их муу тоглосон. 10-ны өрөг тоглоод 5-таа гарсан. 16 наснд. Тэгээ өөрийгөө яг нэг хүн нэг тодорхой хэмжээнд бас урам хугарч जैन. Хүмүүсийн итгэлийг бас арайгаас бас зардлаа олоод явж байгаа шүү дээ тийшээ чинь. Тэгэхээр
тухайн үед бас аав ээж тэр чинь тэмцээнд явуулах гэж бараг сар гарan гүйжиж тий хотод ирж гүйжиж олж байгаа хгүй зардал. Тэгээ явсны дараа би үс ингээд харахад бас хэцүү л байгаа юм чи тий. Тэгээ ирснийх дараа яг өөр ирэхгүй дүгнэлт хийж эхэлж байгаа хгүй. Би энэ одоо цаашаа явах явах юм бол явсан шиг явах хэрэгтэй. Болвол одоо шууд эндээс болсон дээр юм бай. Тэгээ яаж чудсан энэ чинь шатрын шатртаа энэ олон жил зүтгэснийг. Энийг юу бүх юм бүх зүйлээ харсан ч гэсэн цаашаа тултал нь явъя гэсэн шийдсэн. Тэгээ 16 насанд анх Улаанбаатарт орж ирсэн. 8 дугаар ингээ төгсчөөд 16 насанд тэгээ энд ирээд Мөнгөний сургуульд ороод тэгээд мана нэг ихчих нэг дөрөв орлын арын динж дээр тэгээд тэнд ингээл бас нөгөө дүүнэрийнх нь хүмүүс ирсэн сурж байгаа. Тэгээд бүгдээрээ газраар зулаал унтдаг. Өдөртөө ер нь бол нэг ганц талах нэг талхны булан тий. Өрөөний хоолн дээр тааруул их юм. Тэгээд би тэр үед яг өөрийгөө нэгсэн тодорхой хэмжээнд танин мэдчихсэн байхгүй. Өөрийгөө жоохон ялж исэн гэсэн. Тэг ямар ч байсан хизээч гаа хийхгүй тийм ээ. Ямар аав ээж маань үлдсэн. Игч маань бас 10 дугаар ингэ төгсөөд бид тэрийг бас хамднаа шиэрч байгаа. Тэгээд аав ээжээс нэг ч төгрөхгүй байхгүй тийм ээ. Яг өөрийгөө хариуцаад амьдрнаа гэд зоригтой өрнө гэд. Тэгээд ирж исэн үйл тээ. Тэгээд тэнд бас манай бах ирэхэд нөлөөсөн гол зүйл бол багш маань нааш ирж исэн. Энд ирж амьдрахаар болсон. Тэгээд энд ирээд клуб нээсэн. Тэгээд энэ бол мэдээж хамгийн том хөшүүргэн. Тэгээд ирдээ багштайгаа бэлтгэлээ гээд. За тэгээд тэр хугацаанд бол би бол амьдралын бас тодорхой бэрхшээлүүд даван туулж исэн. Тийм тэрийг бас хожим бас нэг юу гарахаар яри гэж бодсон. За тэгээд яг нэг жил зүтгээд. За бараг нөгөө тухайн үед бас нөхцөл байдлаа тааруулаад тэг магадгүй бараг л нөгөө нэг жижигхан гарч хийдэн гэр ч юм уу хүмүүс унтцны дараа ч юм уу бэлтгэлээ хийдэг байсан зарим үедээ. Тэгээ нэг ном одоо миний сайн найз Баяра гэд. Над бол бас миний амьдрал маш их тус болж исэн. Тэгээ над би нөгөө хинээс одоо юу гэдгийг цаашаа ингээд нэг сайн ном тухай үед чинь бас нэг сайн алт ховор маш ховор. Тэгээ над нэг ном өгч исэн юм гарааны. Энэ гараа баахгүй. Гараа судлах гэхэр компьютерч баахгүй шүү дээ ойлгомжтой тий. Тэгээ нэг ном өгөөд би тэрийг ингээд ямар ч үсэн ингээд дуусгаад тэгсэн чинь бас нэг тодорхой хэмжээнд бас амжилтууд гаргаад эхэлж исэн байхгүй. Нөгөө нэрэмж тэмцээнүүд тоглоод. Тэгээ яг жилийн дараа 2006 оны өвөл улсын аваргаар тоглоод мөнгө медаль авчихсан. Аа насан туршидтэй. Насан туршидтэй. Бачлуун төрүүлж исэн манай их мастер. Тухайн битээр бол би 9-өөс 7 хагастай явж байсан хожигдлгүү. 3 тэнцээтэй. Төрүүлэх бүрэн боломжоо бас алдаад нэлээ харамсалтай. Тэгээд бас тэн төрүүлсэн бол бас 10 яг оноорол 17. Одоо нэг төрсөн өдрөөр гэх юм уу арай хүрээгүй тий 16. Яг нэг рекордыг тогтоохдоо нэг он он сарыг бас ардаг. Сарыг ардаг учраас би 16 гэж яриад байгаа. Тий. Тэгээд тэн дээр мөнгө медаль аваад анх ерөнхийдөө Монгол улстай тэгээд рейтингэрэг ч гэсэн хоёрт ороод ирсэн байхгүй бачлууны дараа. Тэгээд бачлуун битэргээд хоёр шатарч нэг үе солигдлоо. Тухайн үед бол мэдээж хатнаах байсан шарваах Монголд ирээг байсан. Их маструудаас. Тэгээд хатнаах тагаалаас доостой зөндөө хожигдож тэ. Зөндөө юм сурж байгаа. Тэгээд эргээд дараа нь хождог болж эхлээл. Тэгээд яг тэр үе л тэ. Тэгээд ингээд тэрнээс хойш үл ерөнхийдөө би Монгол улс юун дээр 2007 оноос эхлээд юм байна. Рейтингэрэг хэрэгүүлж эхэлсэн. Тийм. гадаад биш юм байна шүү тийм үү дотоод рейтингээр тэгээ 8 оноос яг Монгол улсын анхны авар болоод энэ бол маш том амжилт. За тэгээ манай багш манаас хэлжсэн л да хүн яг хуу ямар нэгэн аваргыг авахд тодорхой хэмжээнд аз ч юм уу юу дараад авч болно аварга батлах хэрэгтэй. Тэгээ тэрний дараа жил нахаад анхудаа 18 хүн тоглосон. Тухайч 16 байсан уу 14 байсан уу эхлээд 6 оноос 6 он хүртэл 16 байсан. 16. Тий 16. Тэгээд тэрний дараанаас дараач 9 онд нэг онцгой тохиолдол гараад 18 хүн тоглосон. Тэр тэмцээнд бас түр 2 дараа жилдээ ахаа төрүүлээд тэгээд 8 9 оны хошоо авар болж исэн байхгүй. Тэгээд ер нь анх миний одоо гол амжилтууд тэгээд өөртөө итгэж хэтгэлч гэдэг юм уу тэр талаасаа тэгээд анхны олимпиад явж үзсэн. 2006 оны олимпиад дээр бол анхудаа хоёр залуу явж байгаа байхгүй нэг нь 19-той бачлуун би 17-той тэгээ төрөний олимпиад яваа тэгээ нөгөө манай өмнөх одоо сайн шатарчт маань 3 4-р ширэн дээр хатнаах 6 дугаар ширэн дээр явж исэн байх. Тэгээ тэр тэмцээнд манай бачлуун бол их мастерын баал хийж исэн. Тэгээ энэ болгон өөрөө нөгөө төрөний миний ярьж байгаа муух гал надад тий байсан учраас гэдэгтэй адилхан манай бачлуун манд байсан учраас би бол тэр болгоноор нь тий амжилтаар нь гэдэг цагаан та атархал тийм ээ тэр өөр ингэж явж ирсэн тэр хүн цаана өсөж хөгжөөд урд алхаад дахиад явахаар ч хойноос нь дагаад бас сэтгэл өнөмшөл төрөө ингэ явж ирсэн гэж тийм ээ. Тэр анхны олимпиад бол миний сэтгэл бол нэлээд гүн одоо юу үлдээж ирсэн тийм
нэг талаараа урам зориг те ухаарал бас тэгээд боломжуудыг бас харуулж ирсэн. Анхаач бол тэр ананд те манайх чинь интэгтэй таарч байгаа. Дэлхийн авраг ананд анандын хажууд ингээд тоглоод суух чинь хүнд ямар их урам зориг өгөх үү те. Тэгээд ихний өрөг дээр би тэрийг бас хандин. Тэгээд манайхан чинь нөгөө тухайн үед нэг тийм ойлголт байсан. Одоо нэг бол би ийм ойлголт бол одоо зарим үүсгэж магадгүй. Гэхдээ яг үүндээ байсан. Тэр нь юу гэхээр сайн багтаа таарах юм бол өө шанс үү. Тэ мэ? Өө манай хожигдна гэд. Эвлэрчдэг. Яг тухайн үед юу гэдэг юм. Би чи өөрө багасаа нөгөө ямар ч нөгөө хүнээс миний үг нь энэ нөгөө характер л та. Хүнээс юус айдаг юм. Тэгээ хинтээ ч тоглосон. Тэгээ би хожим бас ярина. Тэгээ тухайн үед Бачтуун битээр нэг өрөөнд байсан. За хоёлаа. Азербайджантай таарч байгаа байхгүй. Тэгсэн чинь тухайн үед Мамедиаров Гашимов гэдэг тий тэр хоёрыг өнжөөч чиж байгаа. Нэг хоёрдугаар ширэг. Тэгээд хоёр замын оруулаа. Хоёр замынтай байсан тухайн үед. Хоёр замын оруулж чиж байгаа байхгүй. Тэгээ манайхыг бол хоёр замын аваад хожно гэж бодож шүү дээ. Тэгээд тэгсэн манайх Азербайджантай тэнцсэн байхгүй. Тэгээд ихний нэг том одоо мартчихгүй дурсамж. Би ихний анх удаага амьдралдаа анх удаага 2600 төгрөгийн мастаа тоглож үзчихсэн. Тэгээ би бүр хожлын байрал болгочиход. Тэгээд тэр нөгөө багийн сэтгэл зүй гэдэг чинь тийм чухал байгаа байхгүй. Хажууд нөгөө манайхан хараад байдаг тийм ээ. Тэгээ би өөрөө нөгөө хүчлэн л байгаад байгаа болохоос тийм тэр нөгөө нэг сондоо зүгээр л эмоцорол тоглож байгаа байхгүй. Зүгээр л асар хүчлэл байгаад. Эрүүл ухаан баг байхгүй болсон тийм. Одоо харуул манай шавнараас юм уу 10 настай шавнаач хож чадхаар байрлалыг алдчихсан л тийм. Гэхдээ бачлуун маань хожоод нэгдүгээр шин дээр би тэнцээд манай FD Master Баяр Мандах хож тэнцэжсэн. Тэгээ манай миний одоо анхны бас том амжилт тийм. Ингээд ер нь болох юм байна гэсэн итгэл урам зоригийг бол ингээд 2005-аас 6 оны хооронд тийм үү. Нэг жилийн хугацаанд хүн бол ингээд бүрэн мэдрэх боломжтой юм байна гэдэг. Тэндээс эхлээд юм гэдэг миний мэрэгжлийн карьер эхэлжсэн гэж хэлж байна. Аа яг шатрын мэрэгжлийн тий. Илүү гүнрүү орж өгч байсан уу эхэлсэн байна тий. За тэгэхээр ингээд хэдүүлээ шууд энэ яриагаа өршүүлээд тэмцээн уралдаан гэдэг шууд том сэдв рүүгээ бас оруулъя. Тэгэхээр анхны олимпиад ер нь надад бас хэлжсэн л та. Шатрын олимпиад нэр та бүхэндээ олимпиад гэдэг зүйлийг тайлбарлаж өгөхөд 2 жилдээ нэг удаа болдог. Аа шатрын одоо багийн тэмцээн гэсэн үг тийм хоёр заминтай байдаг гэсэн үү тийм одоо нэг заминтай байгаа шүү дээ тэгээ дөрөв хүн 1 2 3 үндсэн ширэн дээр суугаад нэг заминтай тэгээ багаад одоо усаа төлөөлөө тоглолдог энэ дээр дэлхийн одоо авраг байна одоо Магнус Карлсон байна уу тийм Яни Помишич байна уу тийм та бүхэнд одоо ингээ өмнө ярьсанчлан бүх топууд энэ цуглддаг тэмцээн. Тийм. Ерөөсө дэлхий дээр байгаа шатрын бүх топууд цуглддаг ийм тэмцээн. Тэгэхээр хамгийн анхын тэмцээнд бол 2006 онд оролцож исэн байна. Тэгээд нийтдээ ерөн тэгвэл хэдэн удаа олимпиадад оролцож исэн бэ? За би ч 6 оноос хойш 6 онд 2 дугаар ширээнд, 8 онд 1 дугаар ширээнд, 10 онд 1 дугаар ширээнд, 12 онд 1 дугаар ширээнд ингээд дараалаад тийм 4-5 тийм 14 онд 3 дугаар ширэнд байсан байна. 16 онд 2 дугаар ширэнд. Тэгээ сүүлийн 18 20 онууд бол оролцоогүй. 18 онд бол оролцоогүй. 20 онд болоогүй шүү дээ тийм. Нэг ингээ үндсэндээ ерөөхдөө бол 7-8 удаа олимпиад 7 удаа. 7 удаа. Тийм. Оролцож ирсэн. Тэгээд мэдээж нөгөө яхаа энэ дундаасаа хамгийн дурсамжтай гэвэл бас хүмүүнд янз багтал. Тэгээд хамгийн амжилттайгаа хэлж болно тийм ээ. Хамгийн юм ойлгосноо хэлж болно. Тэгэхээр яг миний хувьд бол мэдээж хамгийн сайхан дурсамж их юм бол нөгөө их мастер болдог жилье. Яг Монгол улсаас бас анх удаа байхгүй юу? Ер нь бол гадаадаас тийм ээ. Гадаа тэмцээнээс сүүлийн баалаа норм бийлүүлсэн. Тэгээд тухайн үед ч нэг олимпиад энэ чинь олимпиад гэж байгаа утга нь болохоор бусад спортын төрлөл олимпи тийм олимпи аа оюун ухааны төрлийг олимпиад гэж зарладаг. Гэтэл эн чинь бол яг бидний хувьд бол шатрын олимпи юм ба. Шатрын олимпи гэдэг бол энэ улс болгоны хамгийн шилдэг тэр хүн дэлхийн авраг байна уугүй хамаагүй тийм ээ. Улсынхаа төлөө оролцож байгаа хамгийн том тэмцээн. Тийм ээ. Энэ бол тэр улсынхаа оюуны чадамжийг илтгэж юм гэж бас үздэг. Тэр утгаараа маш их анхаарал тавьдаг. Одоо бидний олимпи шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ тэмцээнд бол энэ тэмцээн бол үргэлж одоо үн цэнтэй дурсамжтай байдаг. Тэгээ миний хувьд бол мэдээж 12 онд их мастерийнхаа баалыг 2 баалыг хийж байгаа. Тэгээ Монголд тэмцээн болоод тойргийн тэмцээн болоод 11 онд шүү дээ. Тэр тэмцээнд 2-т ороод 1-ний баалаа дотоод таваад за сүүлийн 2 баалаа олимпиадаас авсан. За тэгээ тэр маань бол олимпиад ч нэг
9 тоглосон байлаа гэхэд тийм ээ. 9 ер нь бол 9-өөс 11 өмнө бүр 13 тоглолт гэсэн. 2006 он ч бүр 13 тоглолж байсан. Тэгээд тэрнээс хойш 11 болсон л да. Одоо 9 юм 11 тоглоход тэрийн заавал үржиж тооцогддог. Нэгсэнд бонус таа гэсэн. Жи нэг олимпиадад нэг баал авах юм бол 2-оор үржүүлж яалга. Энэгээрээ утгаараа бол маш их бэлдэж хичээл зүтгэл гаргаж олон сайн хүмүүсийн буйнд бас сайхан оролцож тэгээд их мастерын баалаа авсан. Энийг ингээд жоохон задлаа хэлүүлээ. Одоо нэг сүрийн маш шилдэг тамирчид үүсэж байгаа. Тэгэхээр их мастерны 2 баал ярьлаа сая. Тэрний өмнө олон улсын мастера яаж авсан? Ер нь ямар тэмцээний уралдаануудаар цолуудаа авсан? Та энэ талаараа задлаа дэрвэл. Тий, одоо ийм байгаа шүү дээ. Цолны хувьд бол яг норм биелүүлдэг 2 цол байгаа. Хамгийн том цол буюу олон улсын мастер, их мастер. За би бол нэг фиде мастер бол аваагүй гэж байгаа. Тэгээд фиде мастерийн хувьд бол 2300-аас дээш гарахад 2300 хүрэхэд фиде мастера авах хүсэлтэй өгөөд шууд авах авдаг тийм. Олон улсын мастерыг бол би баг нэг 5-6 удаа биелүүлсэн юм аа. Тийм, тэмцээнүүдэд. Ер нь бол 2450-ийн амжилтын үзүүлэлт буюу перформанс гэж ярьдаг тийм. Тэрийг 2451, 50-50 хүрэхэд ерөнхийдөө авдаг. Тэгээд бас нэг бол нэг их мастер лгоо зүтгээл явж байхдаа олон улсын нэг бол бас нэг талаараа бас том зориг тавьж байгаагийн давуу тал гарч байгаа байхгүй юу? Их мастер л зүтгээд байгаа болохоос шүү дээ. Тэгэхдээ наа нэг биелүүлсэн. Тэгээд ингээд юунуудаа сертификатуудаа хадгалцсан л яваад байдаг байсан. Яг ингээд авахын хувьд бол хүсэлтэд явуулаа авч болно. Тий. Тэг олон улсын мастерг бол 5-6 удаа биелүүлсэн. За их мастер дээр бол нэлээн эдрээтэй. Нэлээн тэмцэлтэй авсан. Тэгээр 2008 онд бол би анх удаа 1-р ширээнд суугаад тэгээд тухайн үе болгон дээр л одоо тэр сонирхолтой ямар нэгэн зүйл заавал тохиолддог тий сайхан дурсамжтай. Тэгээд тухайн үед номер 1 байсан бас элийн тополовтой тоглож байсан. Яг тэр нөгөө нэг андад хожигдоо дэлхийн аварга матч дууссны дараа болж исэн. Германы Дрезден юм. Тэгээд тополовтой тоглоод за тэгээд тэр тэмцээн бол тэр юуны хувьд бол нормо хийх гэж явсан боловч амжилттай байж чадаагүй 450-тай 458-тай байсан. Тэгээ нэг ихний 10 оны юу 8 оны олимпиад дуусч байгаа. Тэгээ яг миний яг гол дайралт бол их мастер болох гол дайралт бол 10 оноос эхэлсэн байхгүй. Тэгээ 10 онд одоо миний бас гаргасан томоохон амжилтуудын нэг нь оюутны дэлхийн аварга юм. Багийн алтан медаль. Энэ бол одоо Монголын шитрийн түүхэнд бол одоо хүртэл анхдагч одоо хүртэл одоо яг дэлхийн аварга цол дахиж төрөөгүй багаараа тийм ээ. Тэгээ тухайн үед манай мөнгөнд бол оюутны эмэгтэй төрөлд дэлхийн аварга болж исэн. Төрүүлж исэн. Миний хувьд бас тэр тэмцээн бас нэлээд дурсамжтай. Нөгөө миний одоо санджаагаар нөгөө хоцордог мөн үү? За. Тэгээ уг нь тэр тэмцээнд миний баал биелж исэн байхгүй юу? Эхний баал байсан. Ягаад тэр миний амжилт рейтинг 2638 байсан. 9 өргөөс би хувийн дүнгээрээ 2-оос 4-р байранд коэффициент тоолоод тэгээ миний нөгөө эхний өрг онгоц цаатнаас цаацнаас болоод хэрвээ тооцогдсон бол юу байсан байхгүй юу? Магадгүй 3-т юм 2-т задлаад яриа цаацсан. Тэгээ мөнх гал өтөөр. За. Тэгээ оюутны дэлхийн аварга одоо оролцохоор Швейцарт болж ирсэн. Цюрих хотод. Тэгээ оюутны дэлхийн аварга чинь хувийн дүнгээрээ туцтай тоглоод багаараа биш шүү дээ. Тэгээд багийн оног гаргахтаа хамгийн сайн тоглосон эрэгтэй 2 эмэгтэй 1 байж болно. Эмэгтэй 2 эрэгтэй 1 байж болно. Ер нь эрэгтэй эмэгтэй ялгахгүй хамгийн өндөр оноотой 3 хүний оног нийлүүлээд багийн дүнд оруулж. Ийм тэмцэн. Тэгээд би битээр явахаар болоод нөгөө л нэг билетэн дээрээ ч юм уу бас мэдлэг туцсных багталтаа тэгээд чанга нэг тим билет аваад тэгээд уг Москвагаар дамжаад явж байгаа байхгүй тэгсэн чинь онгоц цаадсан тэгээд ихний үр эхэлчээд байдаг тэгээд ямар ч үс амжаад оцсон хоёр дахь үр дөнгөж эхэлж байгаа битүүр дөнгөж буудалтай юм тавьчаад гүгээд орж байгаа байхгүй тэгээд хоёр дахь үр эхэлсэн 30 минут явцсан байсан арай гэж амжсан те тэгээд нөгөө хүмүүс хүн бичиж гуугаад ядаж битүүр тэнцээ өгөөч юм тэнцээ ингэж яагаад энэ бол бидний шалтгаалаагүй зүйл шүү дээ гэх. Эхнэр тэнцээтэй орж байгаа байхгүй. Тэгээ тэр тэмцээ их дурсамжтай. Тэгээ тухайн үед одоо дэлхийн номер 10 Ван Юэ гэж байдаг. Тий. Тухайн үед хятадын номер 1 байсан. Хятадын номер 1. Тий. Тэгээ тэмцээнд ороод тэр тэмцээнд орж ирсэн номер 1. Тэгээ 600-тай нэг 2-3 хүн. Тэгээ 400-500-тай. Тэгээ би эхний өргөө тэнцэж тэр тоглоогүй тэнцээ аваад тэгээ 3-аас 3 дараалал хожихгүй. 2 их мастерыг хожоод тэгээд ихний 2-р үг бол амлаж байгаа. Тэгээд 4-р өргөдөр 5-р өргөдөр
Ван Ютэ таарсан. Нэгдүгээр ширэн дээр. Тэгээд би бас шавнартай бол ингэж ярьдаг байхгүй. Жишээ нь Ван Ютэ таарлаа тухайн үед дэлхийн номер 10 тий. Тэгээд тэр хүний ингээд юу гэдгийг гадаад байдал ч байт юм уу тий. Энэ чинь хүн чинь ингээд нэг хүчтэй өөрчлөлтөд тоглоход маш олон зүйлийг өөрөөрөхгүй анзаарчдаг байхгүй. Энийг бол бас хожим яригч байна. Ямар ч үсэн тэр өөр төр би маш их ихтэй байсан. Ягаад гэвэл би их мастер болох дайралтай эхэлсэн тий. Маш сайн бэлтгэл хийсэн. Бүтэн жилийн хугацаанд системтэй бэлтгэл хийсэн. Тэгээ анхудаа би тухайн үед дандаа Е4 тоглодог байж байгаа. Тухайн үед би Д4 тоглоо, Каталан тоглож байсан байхгүй. Тэгээд бас нөгөө нэг юм мэдэхгүй юм чинь бас нэг талаараа жоохон зөрөгтэй байдсан шүү дээ. Тэгээд тоглож исэн чинь би тэнцдэг хөвлөрийг мэдчихэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэрнээс мэдээж надтай юу гэж тэнцэх вэ? Би цагаанаас тоглож исэн. Тэгээд тэнцдэг хөвлөрөөс зайлсхийгээ шууд өөр нүүдэл нүж байгаа байхгүй. Тэгэн гут би тэндээс нь шууд өөрөө тоглолоо. За тэр одоо өмнөх онлмол хамаагүй те. Маш ихтгэлтэй нэг хід нүчгүй юм. Тэгсэн чинь би өөөсөө байрлал мэдэрч исэн. Аха. Хочод хожлын байр. Ер нь бол одоо нөгөө компьютерийн үнэлгээгээр бүтэн нэг бүхэлдээ байрлал авчиж байгаа байхгүй. Тэгэл мань хүн чихлээл нөгөө айгүй сүртэй нүгэл тийм ээ. Аха. Тэгэл нэг ингээл намайг айлгах гэдэг шүү дээ. Сэтгэлийн тэнцвэр алдах гэдэг байгаа байхгүй. Тэр бол бас нэг хүний ер нь л тэмцлийн л юм шүү дээ. Тэмцлийн шүү дээ. Тийм. Тэгэл бид хитэн өөдөрс нь яг ингээд тийм яг өөрөө бүр өөрөөс нь лагч юм шиг тийм үү. Аха. Маш ихтгэлтэй тийм харц марц тэгэл ширүүн тэгээ тоглоод ердөө нэг 17-7 дахь нүдэл дээр үлдээ. Аха. Мань хүн 30 минут боддог байхгүй. Би өөрөө тэр нэг маш хурдан нөхөр нь би өөдөөс нь жоохон бодож байгаа нүсэн 30 минут бодоод. Тэгээд тэнцэхүү гэдэг асуусан. Аха. Тий. Тэгэхээр би үгүй гэсэн. Аха. Тий би энэ байрлалд тоглоно. Тий. Аха. Тоглоё гэж хэлсэн байхгүй. Тэгчээд тэр байрлал бол хэрвээ хүсвэл яаж тэнцэж болж байгаа байрлал тий. Тийм учраас би мэдээж оролдож штеп. Тий. Тэгээд би нэг 0 орчоод тэгээ тухайн үед манай жигжиг зүрх гавья тасгалж байгаа жигжиг зүрх багш маань ахалж явж байсан. Тэгээ би бас жигэ өгч тэнцэхүү гэдэг жахан гэдэггүй юм. Тэгсэн чинь жигэ өгч хүч тэнцэлгүй яа гэдэм бэ? Тэгээ би бас бодохгүй юу. Хүн бас те энэ дэр үүрэг хариуцлагатай ухамсарлаж явах хэрэгтэй. Багийн тэмцээн эн чинь те. Тэгэхээр эн чинь бас яг ийм үед нэрэж тэгдэм үлээ гэж бодоод ороод заач тэнцчихээ гэдэг гял хэсэн үүчгүй. Тэгсэн чинь яг нөгөө тэр нөгөө ямар ч юугүй зүгээр л тэнцэх гэж тоглож байгаа юм чинь алдаа гараад байгаа байхгүй. Жижигхэн маш жижигхэн алдаан дээр хожигдсон л тоо. Тэр бол надад маш хүн тусч ирсэн. Асуудаг нь одоо тэгээд мэдээж хин хин дээр буруу өгөх шээ өөртөө л эхлээд буруу авах хэрэгтэй тийм. Энэ бол одоо тэрний дараа тэгээд дараа нь шууд тоглож байгаа байхгүй. Дараагийн өрг дээр ахаад нэг мастер таарууд хожигдчихж байгаа. Тэгээд би сүүлийн 3 өргө дараалж хожоод 9-6 ахстай гарч ирсэн. Нэгсэндээ 6 хоцсон гэсэн үг тийм. 2 хожигдоод тэгээд нэг ихний өргөчнөө тэнцээ явуулсан. Тэгээд амжилттай үзүүлэлт нь 2638. Тэгээд жишээ их мастер нэг баал байхгүй. Тэгсэн чинь ихний өргө маань тоглоагүй. Тэгээд энэ 8 өргөөс баал байхгүй уучлаарай гэдэг ч байгаа байхгүй. Тэгээд би өөрө багийн дүнгээр манайх төрүүлчихэж байгаа юм. Миний амжилт 6 ахстай, мөнгөнд тул 7 оноотой, бацамиг 6-атай ингээд 19.5 оноогоор. Тэгээд тухайн үед анхудаа оршууд байсан, хятадууд байсан. Гүрж байсан бүгд байсан биш дэлхийн томчууд бүгд эрэвсэн байхгүй. Тэгээ монголчууд анхудаа тэгээд багийн дүнгээр төрүүлж ирсэн. Тийм байна. Бас нэр одоо хүртэл өвдөгдөөгүй байгаа шүү дээ. Тэ оюутны багийн дэлхийн аваа. Тэ багийн дэлхийн аваа. Нэр хүндийг авчирсан байна тэгээд. Тэр тэгээд нөгөө шат төрөө 9 өргөнөөс нийтдээ 6.5 гэвэл одоо бал аавна. А гэтэл нөгөө ихний өрөг тоглоогүй та байхгүйсэн. Тэгэл 8 өргөнөөс гэ тэ. Энэ бол маш том факт шүү дээ тэ. Тэгээд одоо юу гэдэг вэ? Тийм тухайн үед ингээ анхудаага 2630 хэмжээнд тоглож үзэж өөртөө ихтэлтэй ч байсан тийм угаасаа. Тэгээд тэр Ван Юутэй тоглохоч тэр байхгүй юм. Хүн ерөөсөө өөртөө ихтэлтэй байх хэрэгтэй. Үнэхээр юм хийсэн бол санаас нь юм харна гэдэгтэй бас ихтэлтэй байх гэж байна. Тэгээд тэрний дараа шууд залгуулад ерөөсөө нэг 5 хоногийн дараа билүү Олимпиад руу явсан. Тэгээд Ханти Маскскийн Олимпиад дээр нэгдүгээр шинэ дээр ахаа тоглосон. Тэгээд эн дээр бас ахаад нэг дурсамжтай маш чөлөөтэй дээр сургамжтай. Тэгээд манайх ихний өргөө бол амлчж байгаа нэ дунд рейтингэрээ. Хоёр дахь өргөдөр Америкт таарч. Тэгээ одоо бол наштарсан хөч бүгд нэгдэж байгаа Накамура гэдэг тийм ээ. Накамура Хикару. Одоо Белиз мангас гэж ярьдаг тийм ээ. Тэгээ одоо бол маш алдартай. Ялангуяа шатраасаа гадна дээр блог тийм. Энэ YouTube стримерээр маш алдартай шүү дээ. Тэгээд энэ одоо энэ нөгөө нэг e-sport гэж хөгжиж байгаа. Эднэрийн орлоготой тэмцэлдэж шатраас ганц хамгийн өндөр орлоготой бас явж байгаа. Тийм. Магнус Карлсенгийн дараа л байгаа шүү дээ. Тийм, Магнус Карлсенгийн дараа тийм.
яг энэ медиа талтай. Тэгээ мэдээж маш сайн шитарчин супер их мастер. Тэгээ 2010 оны 2 дугаар өрөг дээр шүү дээ. Тэгээд Америкт харж байгаа байхгүй. За тэгээд дан залуучууд байсан. Нэг ялгаад байна. 1 дугаар шинээр бий, 2 дугаар шинээр Батулга. 3 дээр Эрдэнэ. 4 дээр Батчулуун. Үндсэн 4 шир ийм байсан л да. Тэгээд эхний өрөг дээр бид түр сууж байгаа байхгүй. Тэгээд Бачлуун айгүй хурдан тэнцээ босоо явчлаа. Дөрөвдүгээр шин дээр. Тэр чинь зориглох шүү дээ, тийм. Би биелүүлчлээ. Шүүлмэн гэдэг их мастер байсан. Тэгээд би тоглож байгаа юм, тийм. Эхний өрөг дээр. Тэгээд маш их формтой. Тэгээд бас урам зориг авсан байж тээ, тийм. Дэлхийн аваргаас. Би Ван Юутай ч, тийм. Тоглоод тийм, Ван Юуч надаас тэнцэх үү гэсэн шүү дээ гэсэн бодолтой, тийм үү? Юу ч үнэн л юм чинь, тийм. Тэгээд дотор маш их ихтгэлтэй. Тэгээд бахав би бол Накамураг бол шатарчныг нь хүндэлдэг. Тэгээд тухайн үед бол жоохон аль аль нь залууц Накамураг хөвд бол залуу байсан баг тийм. Ямар нэгэн тэр өршлөгчөө үл хүндлэгтэй бол маш тийм хүндтгэлгүй харьцажсэн л да. Одоо хөлгийн ард тийм. Хөлөө ач ингээд гар барихтаа хүртэл ингэж нүрэлүү харахгүйгээр гар барьж мөрөөд тийм. Тэгээ би маш их нөгөн өөрөө тийм дургу тийм хуу хүний хавьд ямар ч хүнийг хүндлэх хэрэгтэй байдаг. Тэгээ тоглож эхэллээ л да. Тэгээ 20 нүгэд би хожлын байрал авчлаа. Тэгээ манай хүн ч нөгөө намайг онлоос гаргах гал янз бүрийн юунууд нүүж байгаа байхгүй да. Завсрын хөвлрүүд нүүж байгаа. Тэгээ би бол ямар ч байсан тэр тухайн үед тоглож хэлсэн байсан дээд өрөөрө тоглоё стандарт. Ямар ч байсан би өөргөө юун дээр ихтэлтэй байсан гэхээр би суул нүүдэл нүүгээгүй. Тийм учраас надад үргэлж боломж байгаа. Тэгээ тэр нүүс нүүд болгон дээр нь ерөөсөө тэр цаана хөлгийн ард хим байж байгаа нь хамаагүй. Тэгээ зүгээр хөлөгтөг тоглож хэлсэн байхгүй. 20 нүгэд нэм хасах одоогийн үнэлгээгээр 5 6-атай байв. Энэ борилт авч тий. Тэгээд тэн дээр надаас бас тэнцээ гуйлаа л да. Тий. Тэнцээ гуйлаа. Тэгээд би бас ингээд нүүдлээ давтаж үзлээ. Тэгээд давтаж байгаа байхгүй. Угаасаа давтахаас өөр арга байхгүй. Тэгээд би тэрэн дээр бүр явж байгаа хожигдсон л тоо. Тэгэхээр яг уу юу болж байгаа нэхэр би тэр ингээд анханасаа надад ингэж гаргасан үл хөдлөлгүй байдал тий. Тэр хүн сайн байж болно тий. Өөнийхөө үед ийм байж болохгүй. Гэдэг талаас нь би ямар ч үсэн гэдэг нэг хор шар хөдөлсөн биш үү хожно гэдэг. А тэгээд эсэргээр энэ хор шар хөдлөн гэдэг маань дан эмоц гарч ирж байгаа. Сэтгэл хөдлөл. Тэгээд нөгөө өмнө төмчөнд ороод ядарсан байж. Энэ бас бидний нөгөө нэг бас хойшод бас ярина гэж бодож байгаа. Нөгөө нэг алдаа. Би юм бэлтгэл хийдгүү, тийм ээ. Ачаалдаа сураагүй. Тэгээд тэр үргэний 5 цаг тоглоод тэгээд би бүр ядарч байгаа байхгүй. Тэгээд ингээд доош хаарсан Эрдэнэ тэнцэх байралтай. Батулга бол маш хурдан хожигдоод явцсан. Тэгээд хоёр доотлоор тэнцээ байж штэ. Би хожих уу, хожлын байралтай. Ингээ тэнцэж байгаа байхгүй Америкт. Тэгээд шатаад болдгоо. Нөгөө л нэг өмнөх одоо тэр нэг муухай авирн те. Тэр гар одоо санагтаад болдгоо те. Хоршоор хөдлөөд болдгоо. Хожих гсэн чинь тоолч чаддгүй те. Жохон тоолоо те. Жохон тооцоо ихэдэл те. Төвлөрөл тооцох тожиж байгаа байрал байхгүй. Айлын баг бүх удаан 8 дугаар шугам дэр. Тэгээд айлын ганц байгаан бирс. Тэгээд айл ганцхан шанс нь дандах шанс байгаа. Тэгээ дандаанд орчихгүй. Тэгээ уур хүрээд болдгоо. Дандаанаас зүхтэх гээд миний бас ноён задгаа. Тэгээ миний бодлоо бүгдээр ингээд орчих. 3-3 бодтой л та. Бирс тэрэг морь, бирс тэрэг морьтой байхгүй. Тэгээ төгсгөл дулсан ч хожин, дунд үдээ ч хожин тий. Тэгээ тэрэг бүр хожигд юу чадаагүй. Юу тэнцэх хөхт нүггүйгээ тийм ээ. Нүдлээ давтахт нь сольж нүггээд. Тэгээ явсаар хагаад тэнцээ болоод тэнцээгээ хийхгүй ахиж улаараад бүр хожигдчихсэн байна. Тэгээ явахт миний бол юу гэдэг энэ бол бас нэг том нэг ухаарлын цэг тий хүн бол за энэ бол ахаал нөгөө нэг юм шүү дээ тийм өөртөө л дүгнэлтийг хэрэгтэй. Тэгээ би баг гараад өлөө сунгаж байсан байхгүй ганцаараа гараад. Тэгээ Монголын бас нэг юм багийн тий амжилтын түүхийг бас хийх боломж өөрийнхөө өвч гэсэн тий ийм боломж алдлаа гэд. Тэгээд энэ бол бас хамгийн дурсамжтай бас олимпиад байсан. Тэгээд тухайн тэмцэн дээр би одоо миний нэг шилдэг өрөг гэж боддог. Александр Билиавскийг хожиж исэн байхгүй Билиавский гоо. Тухайн үед хүүхэд байхад нь тэштрийн ном болгон дээр Александр Билиавский зөвлөлт холбоотулсан 3 удаагийн аварав. Тэгээ тухайн үед хүртэл одоо 60 нэлен гарцсан. 60 дөнгөж за 61 63 дөрөвтэй байсан. 2630 гэсэн рейтингтэй байсан байхгүй. Тэгээ Шлевентэ тоглоод манайх багаараа тэнцэжсэн. Тэгээ би хараас тоглоод тэр чинь яг та бүлэг 6 дугаар өгөөс юм. Тэгээ би ям хараас ямар ч одоо боломж өгөхгүйгээр хожиж исэн байхгүй. Тэгж одоо ерөнхийдөө би өөрийнхөө яг нэг итгэлийг бүрэн олж авч ирсэн байхгүй. Тэгээ тухайн үед нэг Накамурад хожигдсон хүн чинь тий. Тэгээ тийм байж байгаа хожиг. Зүгээр хожигдсон бол хамаа алга шүү дээ. Үнэхээр сайн хүн шүү дээ. Тэгээ тийм боломж алдчихад тэгээд нэг жоохон нэг хоёр хүнч мүнжөөд тий. Тэгээ эргэлтийгтэй Билиавскигоотой тоглоод тэгээ бүр ямар ч тийм юу өгөхгүй. Яг цэвэр техникч хоцсон байхгүй. Билиавски гэдэг хүн бол
байрлын асар өндөр ойлголттой. Түүнийгээ дагаад асар өндөр техниктэй байрлын тоглогч л да. Тэгээ би бас тухайн үед ямар ч эргэлзээгүйгээр тийм ямар ч өсөнтөр тухайн байрлал юу өгч дээ тэргийн л дагаад тоглох хэрэгтэй. Тэгэл яг тэгж хоц сүрэг мөн хамгийн дурсамжтай өргө. Тэгээ ингээд олимпиадууд эргэж харахад тэгээд дараа нэг 12 оны олимпиад шүү дээ тийм тэрэн дээр бол маш бас нэлээд сайн тоглосон. Амжилтын рейтинг нь 2610-тай. Тэгээд 2 балл аваад их мастер болж ирсэн. За тэрний хойшх олимпиадуудад бол баг зэрэг нөгөө шигшаугийн тамирчин байсан үе маань жоохон өнгөрөөд те. Баг зэрэг ингээд дасгалжуулалт руу орж явсан үе л те. Тэгээд дурсамжтай үед бол нэлээд бий сайн. Тэгээд маш сайхан те бас түүхүүдийг, дурсамжуудыг, фактуудыг ярьлаа. Тэгээд маш гоё санагдчихээн. Тэгээд тэр яг бас л шатарчин хүүх одоо мэрэгжлийн тамирчин хүмүүс болгоно л өөрсдөндөө ингээ бас шатарчид болгон бодож байгаа. Эндээс өсвөрийн тамирчид сурж авах зүйлүүд айгүй олон давтагдлаа. Жишээлбэл одоо тэр хүнтэй битгий тоглоо тий. Зөвхөн яг тэр хүлэг шатар юу нэхэд энэ чамаас. Тэрнтэй тоглол гэдэг ч юм уу гээд маш гоё сурамжтай төхүүдийг ярьсан дөрлөө. Тэгээд одоо нэг бас шатрын тал дээр нь ч гэсэн бас том бас нэг өглөөлтөө юу гэх юм. Тэнцүү үргийг жишээ нь оролцсон нь хожигддаг уу гэдэг тий. Бас ерөн ал одоо нэг бичигдээгүй хууль гэж байгаа. Тийм шүү дээ. Тийм тэнцээ үрийг оролцсон нь хажигдсан. Аа. Тэгээд тэнцэж олно шүү дээ. Тэгээд бас нэг тамирчин хүний хувьд одоо нэг сэтгэл зүйн хувьд бол ингээд маш чухал гэдэг бол бас маш тодор харагдж байна шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо гундайхан үед одоо яг одоо хамгийн яг хэд үед өөрийгөө одоо ингээд яг мэдэрсэн тийм. Тэгэхээр одоо Монголоо төлөөлж одоо шилдэг тамирчин мөн шилдэг тамирчин болоод тэмцээнд оролцсон явж байгаа та. Одоо ингээд сэтгэл зүйн одоо тийм одоо дайралтанд одоо хэд өгцсөн гэж бас бодож байна шүү дээ тийм ээ. А тэгээд энэ алдаа минь өөрөө одоо яг нэг бас мэдээж тамирчин хүнд бол тухайн үе одоо янз бүрийн одоо юу байгальтай одоо нюансууд тийм ээ. За тэгээд энэ бүхэн давцаад одоо нэг алдаа бол ерөнхийдөө нэг хоёр тэмцээн дээр давцсан байх шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ юуг одоо хэрхэн эргээд даван тулсан бэ гэж асуусан. За тийм энэс өмнө бас нэг мэдээллийн чанартай юм хэлмээр байна. Юу вэ гэхээр их мастер цолны талаар бид нэг ярьлаа. Тэгэхээр их мастер цол нь өөрөө ямар цол юм бэ гэдэг талаар мэдээлэл өмөр анхтаа үзэж дүмэн дээ. Тийм их мастер цол бол шатрын үед бол оргил цол. Хамгийн дээд цол нь бол их мастер цол байгаа. А тэгээ удаах цол нь бол олон улсын мастер. Тэгээ энэ талаар бол гундаах манас одоо болсон. Энэ хоёр цол нь өөрөө дэлхийн шатр болгоны одоо олон улсын рейтинг боддог тийм ээ. Тусгай тэмцээнүүдэд баал биелүүлээд тус бүр 3-3 баал биелүүлээд мөн рейтингийн чансаага бас ингээд одоо тодорхой хэмжээнд хүрэх ёстой одоо тодорхойсон хэмжээ байдаг. Тэр хэмжээнд нь хүргээд энэ цолнуудад хүрдэг байгаа. Тэгээ манай Монгол улсын хувьд бол олон улсын их мастер цолтой хүн бол нийт 14 байна. Нийт 14, эрэгтэй 8, эмэгтэй 6 байгаа. Олон улсын мастер цолтой хүн бол 17 байдаг. Энэ дундаас бас эрэгтэй 8, эмэгтэй 9. Тэгээ эдгээр нь гэхдээ давцсан тоо биш. Эмэгтэй хүн эмэгтэй тамирчдаас бол яг 9 байдаг. Эрэгтэйд бол 8 байдаг байна. Аа яг одоо. Аа яг зөв. Хэдийн мастер цолч гэсэн бас том цол. Яг одоо гэсэн чинь өөр аргагүй шинж төрлийн онцлог руу аппликейшн бүглөөд тийм ээ цол зэрэг нь одоо олон улсын тэмцээнүүдэд олон улсын рейтинг нь хүрсэн хүн авдаг. Тэгээ дэлхийн шатрын холбооны одоо ерөнхийлөгчөөр батлагдаж авдаг цол байгаа. Хэдийн мастерын хувьд бол манай Монголын хувьд эрэгтэй 24 байдаг. Аа эмэгтэй 14 тамирчин байдаг. Статистик бол байна. Маш гоё статистик мэдээллийг та бүхэнд баярмагч маань хүргэлээ. За ингээд хэдүүлээ ерөнхийдөө дараагийн бас том сэдвүүрөө орцгоё те. Аа бас шууд голсый. Тэгээд тамирчин хүний 3 дугаар том сэдв маань бол тамирчин хүний хувьд таны ямар зан характертай хүн бэ? Шатарчид бас ингэж ярьдаг. Байрлын тоглогч илүү жоохон динамик төрлийн байрлал дуртай буюу юм тактик төрлийн те хурц байрлуудад дуртай гэдэг. Ингээд нэг хоёр ангилагдаад байдаг те. Тоглож байгаа гараа нь өөртөө одоо жишээлбэл одоо гараанаас шалтгаалаад те сонгож байгаа гараанаас шалтгаалаад тайван дүлгөөн байрлал сонгох уу эсвэл хурц сонгох уу гэдэг. Энэ нь бас нөгөө зан чанартайгаа уягдж явдаг. Өөрийнхөө бас дутагдaltaй зан чанарыг хүртэл нөгөө гараанаас нь нөхөж авдаг ч гэдэг юм уу те. Иймэрхүү зүйлүүд их явдаг. Тэгэхээр таны хувьд ер нь шууд хариулахад стратеги төрлийн хүн үү тактик төрлийн хүн үү шатрын хувьд. За тэгэхээр нөгөө шатар өөрөө хүний хувь хүний зан чанарыг бол одоо бусад спортоос илүү тод харуулж байгаа. Яг тэгэхээр маш их шийдвэрүүдийг гаргадаг тийм ээ алхам тутанда. Шийдвэрүүд болгоно тэр одоо
үн одоо гаргахын тулд маш олон зүйлүүдийг хэрэгжүүлэх бодох тийм ээ олон тийм чадварууд шаардаж байгаа утгаараа миний бодлоор бол шатард яаж хандж дээ ямар тоглолтын арга барилтай байгаагаас нь тэргүүнийг бас нэг талаар уншиж болно тодорхойлж болно тийм ээ миний хувьд бол ер нь зүгээр ингээд баг бахаас ингээд өөрийгөө бодоход би бол нэг тийм айхтар тийм одоо нэг муу хор шартаа хөвгдөл байгаагүй тэгээ нилэн тийм цайлган. Аа. Тэгээд тийм тайван. Аа. Манай ээжвэл тэр асар тайван хүн л дээ. Одоо чи манай зүгээр би эхлээд ярахын тулд хүн аав ээжээсээ мэдээж тэр зангийн тий тэр зан характерын өвлж авахгүй ч гэсэн тэр орчин үүсгэж байгаа шүү дээ. Манай аав бол тийм чигч, тийм шулуун, шударга зантай. Аа. Зоримог тий, зоригтой. Аа. Тийм хүн л дээ. Манай ээж болохоор одоо нөгөө тайвангийн төвөл гэдэг шиг тий. Оо юу ч үгүйсээ ажирахгүй тийм. Тэгэл нэг юм амандаа нэг дуу аялал. Тийм тайван. Аа. Тийм хүмүүс. Тэр мэдээж яг энэ гэр бүлийн орчингоос хүртэл ингээ хүний би өөрийнхөө тэр зан чанарыг адилхан авсан гэж боддог. Тэр миний дотор бол тэр аавын зоримог тий. Хүнээс айдгүй хилий санаа гэсэн бодлоо үнний тал зогсох. Тийм зан чанарыг нь бол авсан гэж боддог. Ээжээсээ бол тийм тайван. Жохон хинэггүй. Тэгээ би ч одоо ингээ хөдөө мөдөө байхдаа хөдөө гараа явчихдаг гэсэн шүү дээ. Өрөн гад байхдаа зундаа шууд морь малан дээр тийм тэгээд за энийг сургах нь хайшин тийм ямар ч үсэн тэгээд хонд явдаг тийм хүүхдүүдтэй ноцолж барилддаг яг тийм өссөн. Тэгээд тэр маань бас нилийн нөлөөлдөг гэж боддог миний. Ер нь монголчуудын нэг онцлогч нь тэр шүү дээ. Тэр нэг сайхан тал шиг би ч нэг өрөн гад амигч нь 12 хот маань тал газар байхгүй. Тэгээ тал газар ингээд ягаад ч юм дуртай. Тэр чинь угаас өссөн орчин юм шүү дээ. Тийм тэнгэр тий сайхан сэтгэл санааны өвч гэсэн ингээд. Тэгээд нэг эсэргээрээ модтай газар очихор жоохон хэд оноож байгаа уйдах гад гэдэг чинь. Тэгээ тийм. Тэгээд яг миний ерөнхийдөө характер гэх юм бол би аль болохоор мэдээж хүн бол одоо юу гэдэг нь би нэг зүйлээс бас сэрэмжлэг л дээ. Ингээд яг ингээ өөрийгөө тодорхойлсон цэгээсээ тий эргээд ямар нэгэн байдлаар дээж доош болчих вэ. Тий Тэгэхээр хүн бол миний одоо хувийн бодлоор хичээдэг гэж ярих хэрэгтэй. За чинь би бол шатрын хувьд универсал буюу тий цогц тоглохыг хичээдэг. Тактик инж тэр, стратеги инж тэр. А энэ өөрөө миний өөрөө энэ миний одоо зорилго тий шатрын хувьд өөрөө ганц сайн байх гэдэг нь биш. Ер нь зүгээр Монголд дутагдж исэн энэ тоглолтын хандлагад. Тэгээ Монгол дутагдж ийн гэдэг маань дэлхийн өгөөсө тийшээ явж байгаа. Тий одоо та нар Магнус Карлсен гүргийг харах юм бол асар өндөр байрлын мэдрэмж ойлголт тийм ээ техниктэй. А тэгтээ магадгүй зарим өргөдө тайлшиж тоглож чаддаг. Тий. Тэгэр Мишель Магнус Карлсныг тодорхойлоход бол 4-5 дэлхийн аваргын одоо ур чадвартай гэж хэлж байгаа байхгүй. Гэтэл өмнөх дэлхийн аваргууд тайлбал ганцхан шийддэг. Ботвиник дэлхийн аваргууд тий илүү одоо байрлын тийм ээ бүхнийхээ гүн рүү нордог тий асар хөдөлмөрийн үр дүнд ингэж а тодорхойч тоглолтдаг ур чадвар дэндээ суурилсан Крамник Карпо гэдэг ч юм уу те өрчлөсөн сэргийлэх тэр одоо стратеги. Тэгээ одоо ингээд орчин үеийн маань ингэж ховсж байгаа. Энийг би өөрөө юу гэндэр анзаарсан гэхээр 2006 онд ч юм уу те тэр томчуудад тоглож явах үеэсээ эхэлж за би ер нь те тэр миний одоо анхны стил одоо те тоглолтын хев маяг бол хурц байсан. Би одоо мөнгөн туултаа ингээ хаяа ярахад бас инээдэг л واخхой. 6 онд мөнгөн туултаа олимпиад явж байхад та бараг л нөгөө хүү дутуу хүүгээр тоглолт юм уу гэж бас хэлжсэн байхгүй тий. Тий. Хаяал хаяал явна шүү дээ гэл. Тийм одоо тийм хурц байсан тий. Ер нь нөгөө би багта нэрэмж тэмцээнүүд дээр хаяа ингээд шилдэгүргэ шагнал авчдаг байсан л та. Бодлого модлого боддог. Тэгээд нөгөө маш их хаях дуртай тий шидэх дуртай. Тэгэл чи жоохон тийм тактикийн тоглолтондоо нэлээ юу байсан. Тэр маань өөрөө би тийм юу нада биш байхгүй. Одоо чинь би одоо ингэж дүгнэхэд тухайн үеийн Монголын шатрын нийт одоо сургалтын арга барил те шатарчдын байгаадыг зааж байгаа хүмүүсийн арга барил ийм байсан. Манай багш өөрөө аа тийм шүтц байсан. А тэгээ багшийнх нь тавьж өгж байгаа гараанууд Сицилийн дракон ч гэдэг юм те. Сицилийн Найдорф ч юм уу. Тэгээд одоо луугийн хөвлөр зэгээд хуучин дэхийн хурц хөвлөрүүд ч юм уу. Ингиж тавьж өгж өссөн учраас нийтээр ингэ явж байсан. Тэгээ би өөрийгөө яг нөгөө талаараа хөгжүүлэх үеийн маань бас манай энэ бачлуунтай холбоотой их мастер. Тэгээ манай бачлуун бол цэвэр байрлалын тоглогч. Тэгээд ямар байрлал руу орохоо мэддэг те өөрийнхөө стилийг тодорхойлцсон. Энэ талаараа тэгээд явдаг. Одоо цаашаагаа бол маш амжилттай тоглосон. Одоо ч тоглож байгаа тийм ээ. Тэгэхээр эндээс юу гэдэг ингээд өрсөлдөгчөөсөө миний өрсөлдөгч за миний найз те тэгтээ
суралцж байгаа байхгүй би тэгвэл яаж сайжрах юм бэ тэгээд яг тэр 7 8 оноос эхэлсэн юм аа тэгээд төгсгөлүүд үзэж эхлээд тийм ээ илүү тайван болж эхлээ гараагаа сольж эхлээ тэгээд тэр яг нэг өнөрсөл болж эхэлж исэн үе маань тэр 10 он байхгүй тий арай нэг зогц болж исэн үе маань тэгээд ер нь бол 12 оны үед бол яг жинхэнэ өөрхөө стилийг тодорхойлсон тэр бол Монголдо бас яг шууд хэлэхэд бол бас ховорхон яг одоо байгаа цөөхөн шидр ч байгаа байхгүй яг өнөрсөл гэж тоглоход хэлэхэд би бол өөрийгөө бол тэр тоондол оруулна гэж боддог та Яг зөв. Одоо та бүхэн дэлгэд бол ерөөхдөө бол стратеги, тактик гэд нэг тишээ ингээ хацааж хазаагаад байхгүй. Хоёулыг ингээч зэрэг асар хурц байрлалд ороод тоглохтой хүртэл тоглоно. Тэгээ бэлэн. 10 нүдлийн дараа 20 нүдлийн дараа ямар байрлал руу орох уу? Тэр байрлалын нюансууд дээр хүртэл бас бэлэн. Ингээ ерөөхдөө цогц тоглодог. Би бол санал нэгтэй байна. Гүндэ авах хавьд. Гүндэ авахтай би бол бас олон тоглож бол үзээгүй. Цөөхөн үед бол тоглож исэн. Тэр үед бол байрлалын одоо тоглолтуудыг энэ ч өөрөөс нь мэдэрж исэн хурц тооцоолохоороо ч хүртэл мэдэрж исэн. За тийм байна. Тэгээд таны хувьд одоо энэ ч одоо дэлхийн топууд гэж байна шүү дээ. Дэлхийн топуудаас би ингэж хэлэхэд л дээ баг багта ямар хүнийг яг ингэж шүтэн биширч дээ харж ингээ дуурайж явж исэн. Одоо харин дэлхийн топуудаас бас ямар хүмүүсийг ямар хүмүүсээс нь шатрын тал дээр суралцж явж ин таны хувьд одоо хүмүүс өдөө нэг шүтэн энэ ч гэдэг юм уу те янз янзаар нэрлдэг. Тийм ямар тамирч байна. Тийм за эхлээд би яг хараа нэг дараалтай те эхлээд бол ингээ хүүхд байхдаа атнах тэг. Их мастер Атан Баатар Монгол улсын гавь тамир. Монгол улсын анхны их мастер. Анхны их мастер тий. Хүүхд толгоны л одоо болох тэр одоо юу гэдгийг тий. Шүтэн гэж ярьж болох байх тий. Гэтэ би бол дотроо нөгөө би ч нэг багаса нэг тийм юу байсан. Айхтар нэг тийм том их хашаа тий. Ер нь бол хожим хойно гэсэн дээр нь бол бодход юм байгаа хөө. Одоо чинь Магнус Карлс нэг хинийгч бай ер нь бол энэ шүтэн биш байхгүй хүн хөрөхгүй маш шүтдэг тийм тийм учраас шүтэн гэж үрж ярих хэрэггүй тийм хүндэлдэг тийм магадгүй зарим талаар тэр суралцдаг тийм суралцдаг тийм яг зөв тэгж үгэж бодож байна тэгээд атнахаа хүндэлдэг байлаа тэгээд дараа нь өвөрнгач нэг өвөрнгад нэг геван инженерэмж тэмцээн ингээд том тэмцээн болдог байсан жилд нэг удаа Монголын бүх шилдэг шатрт ирдэг байсан. Тэгээд тэндээс бүгднгийн тэн тоглож үзээл ойроос хараал те. Энэ болгоом чинь бол хүнд бол маш их урам зориг өгдөг юм байлээ л те. Тэгээд их мастер шарва ахыгаа маш их хүндэлдэг. Энэ өмнөх үеийг бол бүгднгийн хүндэлдэг. Тэгээд тэрнээс өмнөх үеүүдээ бас үргэлж санаж ах хэрэгтэй. Үүд Мөнгөн үеийг бол одоо Алтан үе гэдэг. Одоо хүртэл би бол санал нэг байдаг. Тэ мэ? Мигмур сурнгоо үеийг ярьж байгаа. Үүд Мөнгөн мигмур сурнгоо. Тэ фишертэй тоглоод тэр бол шатарчин хүний яг шатрын тоогонд байгаа хүмүүс юм бол том ихтгэл байхгүй. Тухайн үед магадгүй мэдээллийн тэнцвэртэй илүү одоо юу гэдэг нь те тэнцвэрийн мэдээллийн тэнцвэр буюу мэдээллийн ялгаа асар их байсан үед тэнд ингээ очиод тоглоно гэдэг тийм ээ. Дэлхийн томчлолтой тоглоно гэдэг бол маш том амжилт, маш том урам зориг те. Тий. Тэр трийг л хэзээ ч мартаж болохгүй. Түүхээ их судлах хэрэгтэй. Миний хувьд тэгээд Монголынхаа шатарчдыг бол хүндэлдэг. Тэгээд өмнөх их маструудынхан гаргасан амжилтуудыг бол байн хүндэтгэж явдаг. Гадаадаас их юм бол би Армени далдарт их мастер шүү дээ тий. Ливон Арани. Тэгэхээр энийг бол одоо ягаад хүндэлдэг тийм ээ. Ягаад тэгэхээр ганцхан шатартаа биш байхгүй. Тэгэхээр шатарчин хүн өөрөө тий нэг зүйлийг их ойлгох хэрэгтэй. Амжилттай явах гэдэг бол нэг зүйл тийм ээ. Тэгвэл энэ шатар тоглож байгаа хүний хувьд нэг зүйл үлдээх хэрэгтэй байхгүй энэ бол нэг заавал нэг үүрүүлэх гэдэг хариуцлага биш тийм хүний өөрийнх нь юм л да тэгэхээр 10 оны хувьд ягаад одоо хүндэлдэг болсон гэхээр мэдээж нэг анх олимпиад энтерт яваад мэддэг болж байгаа байхгүй тэгээд анх 6 онд очиод хамт зураг авахулчих гээл тийм өөнийг сайн шатар чимээ бүгднээ танилцчих үзэж байгаа шүү дээ тэгэхэд хинэгч ялгдаггүй тийм ямар ч одоо тэр конгогоос ирсэн тийм Сомали арлаас ирсэн хүнтэй зураг авахулж байдаг те өөр одоо тэр ямар ч хүнтэй зураг авахул чинь зураг авахлахтай болно шүү те маш тийм хүнтэй хүндэтгэлтэй харьцдаг тэгээ сэтгэлзүйн хувьд их тийм одоо добрын хүн добрын гэдэг их сайхан тийм тэгээ сэтгэлтэй хүн те ёс зүйтэй хүн те
Тэгээ мэдээ сайн шидэрч аа универсал тоглолттой. Тэгээ тэр утгаараа би 10 оны бас нэлээн яг сайжрах үеэс эхлээд их судалж эхэлж ярилцлагууд нэг уншиж хэлжсэн л даа. За зөв зөв зөв. Хада бүр ярээнд орцсон. Гүн орцсон яа гэж байна. Дөрөв нэг тусас асуулт руугаа хариулт нь би их авмаар байна. Юу гэхлээ нэг шатарчууны нэг сэтгэл зүйн хувьд тийм. Одоо нэг одоо алтаа хоёр удаа давтагдсан байна гэсэн шүү дээ тийм. Маш өндөр түвшний тамирчны хувьд тэр энэ бол маш том асуудал гэдэг шатарчууны сэтгэл зүйн гэдэг. Зөвхөн шатарчуучаас биш баг. Энэ бол магадгүй бүх спортод тулгунддаг зүйл болж бодож байна. Тэгээд яг тэр үеийг одоо хэрхэн давсан бэ гэдэг талаас нь. Тийм тэгээд дөрөв нэг хэлсэн те тэр нэг асаа сургамжтай. Эдгээр би хожоогүй ч гэсэн те тэр бол нэг үрдэн багхгүй. Тэгээд тэндээс би одоо гол зүйл сурсан гэхээр ер нь миний амьдралын одоо зарчим л да. Ер нь одоо юу гэдэг би ингээд тэр анх хот руу орж ирээд ер нь бол амьдрал үзээгүй л байгаа шүү дээ те. Тэгээл автобуснд суугаад автобусныч мөнгө ер нь би хүнээс гойдгүй л байсан л да. Тийм. Ер нь гойдгүй байсан. Гуугаад автобуснд суугаад явж болох л байсан баг. Тэгээ би нэг Улаанбаатарт ирээд 3 сар алхаж байсан байхгүй. Нэг гэн гутал овцтойгаа тий угааж хүмсэл. Тэгээл хол нөгөө цэвэр үүсрэн тий. Тэгээл хоол унд багчаасаач гоохгүй. Тэр амьдарч байгаа айласаач гоохгүй. Аавжээс гоохгүй хэлсэн. Тэгээл ингээд явдаг. 3 сар нэг гэдэг алхаж байсан. Тэгээд хүүхэд юм чинь тий. Автосон цуугаад нэг хөөгдөөд өчлөлөө бууж исэн л таа. Тэгээ тэр үеэ ингээд бодохоор хүн зүгээр би нэг яагаад ярьж байгаа нэхэр нэг сэтгэлийн одоо хат гэж ярьж болно нэг талаараа. Би бол яг хав тааз гэж хэлж хэлдэг л дээ. Тэр нь юу гэж нэхэр хүн бол одоо юу гэдэг энэ тааз богинохан байвал би намхан байвал те. Энэ хүрээндэл байна тийм ээ. Тин босхотоо чүртэлтэй ошоогоо ч юм уу те. Энэ хэмжээндээ тааруул. Тэгэхээр миний одоо юу гэдэг юм амьдралын тэр одоо яг сургамж авсан тааз үг гэх юм бол тэр миний одоо яг өөрөө бие дааж амьдарч тэ бэрхшээлийг давж исэн тэр тааз гэдэг бол хизээч мартагддггүй тийм ээ. Тэгэхээр тэр одоо юу гэдэг яа ч одоо би магадгүй тэр өмнөхөөсөө пришки нэг пришки олоход ямар хэцүү байдаг тэ тэр одоо бүх зүйлийг мэдчих мэдэж байгаа учраас тэрийг бол хизээч мартахгүй нэг юм нэг шин доо тийм хязгаар үүсгэсэн тэ. А тэгээд би яг Накамуро тожигдсон тэр сургамжуудыг дараа нь тэгж боддог болсон байхгүй. Накамурагаас одоо ямар нэгэн хүн надад дахиад тийм гаргаж болно шүү дээ. Хинч болно тий. Тэр бол одоо хүнийг буруутах аргагүй. А гэхдээ Накамурагаас дордуул гэж тий. Ершээ миний одоо амьдралын тэр нэг одоо бэрхшээл гэх юм уу тий. Тэр ингээд туулж явсан. Тэр зүйл маань одоо яаж дордсон тэрнээсээ дордох уу гэд. Хүн ингэж бодоход юу гэдэг нь сэтгэлгээний тааз гэж яриад байгаа байхгүй. Нилээ өндөр болно. Тий. Тэр ингээд тэр юу гэдэг нь те саад бусад саад бэрхшээлүүдийг бол арай өөрөөр харна л та. Тийм. Энэ бүгдэд одоо би нэмэлт маш том дарахлаа суусан байна те. Одоо маш юм одоо бартаатай зам зүгээр хүн ер нь амжилтанд хүрэхэд ингээд гөлгөр замаар явна гэж бол хэзээж хааж байхгүй те. А гэтэл байнгын бартаатай тэр дундаа бүр илүү хурд замаар явна те. Тэр бүгдэд трийг давах дарахлаа тогтоод явж байгаа. Гэтэл дараа нь дахиад таарахд өмнөх одо яг түр нь дордуул гэжтэй гэдэг шүү те. Тэрийг бол даваал гарах тэр хэмжээний дархлаа бол суужсан байна те. За ер нь яриа маань бол хста маш гоё явж байна. Тэгээ та бүхэнд бол анх эхлэгтэйч хэлсэн байгаа те. Нилээн сайхан дэлгэрэнгүй задлаж одоо бид нар ярих байгаа. Ингээд үргэлжлүүлээд дараагийн бас том сэдв рүүгээ хөтөлөө орцгоо. Энэ бол хөтөлөө яг одоо шатар ярэ. Дан шатар те. Ерөн хүмүүс би маш олон хүмүүсээ судалгаа бас оюутан байхдаа өрөө гүүг айл нануу цаануутай гэж ингээд явж байхад шатар гэж юу вэ гэж ингээд асуу штт те. Тэнгууд шатар оюун ухааны спорт гэдэг те. Шатар бол оюун ухааны дайн гэж маш их хариулдаг хгүй. Тэгвэл оюун ухаан гэж ер нь одоо яг юу юм? Тэгээд оюун ухааныг яг шатар яаж тархинд нөлөөлж хөгжүүлээд байгаа. А энэ талаар таны бодлыг сонсомоор байна. Тийм. Тэгэхээр энэ бол би нэгдүгээрт нэг хит хитэн зүйл хэлэх гэж бодсон. Аа. Альва зүйл шинжлэхдэн өөрчлөгдөж идэг тийм ээ. Хувьсаж өөрчлөгдөж идэг. Тэгэхээр одоо анх намаг шатард ороход одоо бодвол манай багш аавд хэлж ийсэн байж магадгүй тийм. Эсвэл яг би үнэхээр хүссэн учраас юм хэлээгөө ч байж магадгүй. Одоо ингээд нөгөө дээр үеийн одоо шатар бол суулгад сургана. Тийм. Тэгээд төвлөрүүлнэ тийм. Одоо нэг энэ ойлголтууд маань мэдээж би бол байгаа л гэж бодож байгаа. А гэхдээ энийг бид нар бас
арай өөр өнцгөөс бас харах хэрэгтэй болов гэж боддог. А миний хувьд яг шатар хүнд яг юу өгөөд байгаа юм бэ? Тэ? Гэдэг тал дээр эхлээд би яг нэг миний амьдралд яг нөл шатрын ухаан гэж хэлж болно тэ. Аа, шатрын ухаан тэ. А яаж нөлөөлсөн юм бэ? Тэгэхээр би зүгээр энэ яг Монголоос төрсэн их мастерийнхаа хувьд ингээд бодход шатар яг над юу өгсөн юм бэ гэж мэдээж энэ шатар миний амьдрал одоо хүртэл ингээд би шатар салжуулах чигээ явж байгаа. Салшгүй хэсэг, шатрын буян гэж бас их дуртай. Яг шатар яг над миний оюун санаа те миний сэтгэлийн хөгжилд юу өгсөн юм бэ? Тэр талаас харах юм бол товчхондоо бол тэнцвэр гэж хэлж байгаа. Тэнцвэр. Тэгэхээр одоо би ингээд хүүхэд дөнгөж сураад те шатрын нүүдэл сураад тэгээд тэр яг нэг мэдлэг нэглээд нэг зүйл яг мэдлэг тийм ээ. За тэгээд би нэг ийм үгэн дуртай л да. Нөгөө мэдээлэл дарагдсан мэдлэг мэн хайч уу? Мэдлэг дарагдсан ухаан мэн хайч уу гэж. Тэгэхээр энийг бол ингээд ялгаад өгч байгаа байхгүй. Нэг бас том алдартай үнэн хэлсэн. Байд юм байлээ. Тэгээд би бас энэ үгэнд их дуртай. Тэгээд энэ альва юмны эмх цэгц гэдэг зүйлтэй тийм ээ. Эмх цэгц. Тэгээд эн чинь бас нөгөө дан ганц энэ мэдээлэл дамжуулж байгаа, тэрийг мэдлэг болгож байгаа эмх цэгцээс гадна сэтгэлийн эмх цэгц гэж байна. Тэр над бол хамгийн гол зүйл бол хамгийн чухал сургасан зүйл бол энэ тэнцвэр болоод энэ эмх цэгцийг сургасан. Сэтгэлгээний эмх цэгц тийм. Тэгэхээр энийг бол бас зүү тогтол гэж бас харж байна тийм ээ. Тэгэхээр тэнцвэр гэдэг нь юу хэлж байгаа нэхэр би нэг бол бас яг уу дан ганц яг шатраас авсан гэж бол бас хэлж чадахгүй тийм шатар бол мэдээж асар их нөлөөлсөн. Тэгэхээр одоо миний багш бол ингээд багад тийм багшаас авах юм байна хаях юм хай үргэлж хилдэг байсан тийм. Тэгэл тухайн үед аа за калиапт хүүхд юм чинь их айхтар ойлгохгүй. Тэгэ хожим бодход бол яг үнэхээр эн чинь нэг юм доо зүгээр тэнцвэр байхгүй. Тэнцвэртэй мэдээлэл байж юу яж болно тийм. А тэгээд за дараа нь манай одоо миний одоо багш гэдэг би бол одоо манайхан бол нэг сайн ер нь бол мэдэн л тээ яг их мастер бол манай багш маань миний одоо багш цөрэн дөл багш маань 2009 онд бурхан болсон. Тэгээ тэрнээс хойш яг бас жоохон сэтгэлийн хөвд ганцаардаад тэгээ зүг чигээ яг ингээд яг явах уу яах уу гэдэг. Бас нилээ нэг их мастерын дайралтаа хийх гээл эргэлзээл хургаж исэн үед манаас намайг одоо яг их мастерын бэлтгэл хийх тээ сахилга бат зориг гэдэг бүх зүйлийг амьдралын ухаанд сургасан миний бодо багш одоо Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дарга Монгол улсын гавьяат бол Чинбат гэд. Би бол багшаа гэж хүндэлдэг. Тэ миний одоо багш. Тэгээд тэнд ингээд над бол шатар айхтар заах нь захаасаа илүү яг амьдралын ухаан зааж байсан байхгүй. Тэгэхээр би одоо бол ингээд юмнд ингээд нэг жоохон залуу үуч байсан болохоор тэр л ах л да энд ч нэг одоо нийгэмдээ бухимддаг ч юм уу тий тодорхой нэг жоохон төвшин төрхөрч хүн чинь бас нэг өөр өөр юм руу ингээл яадаг шүү. Тэгэл ингээд савлаал ингээд оронгууд тий ер нь бол амьдралд сайнч гэж байхгүй мууч гэж байхгүй тий цагаан магадгүй цагаан гэж байхгүй харч гэж байхгүй тий. Тэгэр юугээр юу хэлж байгаа гэдэг бидэндээс ойлгож ирсэн байхгүй. Тэгэр миний амьдралын бас нэг ингээд багш нар маань над ингээд амьдралын тэнцвэрийг одоо ойлгуулж өгсөн гэж боддог. Тэгэр мэрэгэн ухаан саарл өнгөтэй байдаг. Яг дундлын өнгө шүү дээ. Тэгэхээр шатар яг одоо тоглоод эхлэхэд тийм ээ. Би энийг энэ зүйлийг бол нэлээм бас гүнд нь орж ирэх гэж бодож байгаа. Шамнартай ч юм уу би шатарыг ингээд сурчлах талдаа ч юм уу тий хэлий гэж боддог зүйл маань шатар тоглоод би нэг одоо шатар яг одоо амьдралын жижигсэн жижигрүүлсэн хөвлөрт ч юм уу тий эсвэл жишээний юм байхгүй шатар бол амьдрал юм гэж хэлчихээр яг үндэ яг юу гэдэг тодорхойгоо болчихж байгаа ч тийм. Тэгэд ийм одоо юу гэдгийг тодорхойлолтууд дэр энэ үгүй муухай муу гэж хэлж байгаа юм биш. Зүгээр аль болохоор жоохон ингэж задалж өгвөл тийм хожим энэ хүүхдүүдэд ч юм уу стрес сурталчлах ч юм уу зааж байгаа хүн дээр ч юм уу илүү үүд үнтэй гэж боддог байхгүй. Тэгэхээр шатарт нэг юм байна. Шийдвэр тийм ээ. Ямар нэгэн шийдвэр гаргахад тэн дээр хид хидэн одоо чухал уур чадруудыг заавал эзэмших ёстой тийм ээ. Тэрэн дээр бол жишээ нэгдүгээрт шатрын дэлхийн шатрын холбооны сургалт ч байд юм уу тийм ингээд тэр сууж ахад тийм ахад ингээд тэр бодлыг мань улам одоо батжуулж өгсөн зүйл мань одоо чинь ямар ч номон дэр объектив харах гэж байгаа тийм ээ. Тийм
ямар нэгэн сэтгэлийн хөдлөлгүйгээр тийм ээ альва зүйлийг боддоор харж сурах. Хоёр талын мэдээллүүдийг нягтлах тийм ээ. Энэ чадвар гэдэг маань өөрөө жишээ нь тэнцвэр байхгүй тэнцвэр. Аль ч одоо талын мэдээлэл тийм ээ. Ер нь зүгээр ингээд бодлого бодохтой хүртэл аль нэг талд нь орохгүй. Тэгээ хүүхдүүд ингээд ажиглах юм бол цагааныг нь хожуулах гэж яриад байдаг тийм ээ. Эндээс ахуулаад бид нэр хүүхдүүдэд энэ тэнцвэрийг сургаж болох юм байна гэдэг ойлголтыг. Тэгэхээр шатруулыг бусд спорттой харьцуулахад илүү яг амьдрал дээр илүү ойрхон тэр зүйлүүд нэх байдаг гэж санагддаг л да. Тэгэхээр тэнцвэр гэдэг маань юм багхгүй сэтгэлийн хөдлөлөө дард сурж байгаа. Үргэлж тийм ээ. Ямар нэгэн сэтгэлийн хөдлөл болгон алдаа дагуулна. Тэгэхээр хүн тэр нэгдүгээр ур чадварыг эзэмших хэрэгтэй. Тийм ээ. Тэнгуудаа дараа нь хамгийн чухал зүйл бол сэтгэлээ удирдах чадвар. Сэтгэлээ удирдах чадвар. Үүнд шатарт одоо би ингэж байгаа тодорхой төвшинг хэлж байгаа байхгүй. Та магадгүй ямар ч клубэд очиод хөөхтэй өгөөд тий? Одоо нэг хүн аав ээж байлаа гэж бодъё л дээ. Тэгээ шатар тоглолоо сайжирч байгаа юм шиг бити бод, тийм ээ. Тэгээд эн чин ямар нэгэн амжилт гэдэг маань шатар тоглож байгаа хүүхэд тийм ээ дур сонирхолтой байх аав ээж нь зөв дэмжих хитэх оролцохгүй байх гэж өөрөө тэнцвэр шүү дээ. Багш нь маш зөв ойлголт өгөх хэрэгтэй. Энэ маш тэнцвэр тийм ээ. Тэгэхээр ер нь бол ингэж бүх зүйл дээр одоо юу гэдгийг шатарын гүн рүү ороод тийм ээ яг одоо миний ойлгож авсан зүйлээр ингээд бодоход бол эргээд ингээд ямар ч юм дээр ингээд сэтгэхэд арай илүү юм тэнцвэртэй бүхдийг бүх зүйлийг хардаг болчтой тийм. Тэгээ аль болохоор энэ бол ингээд хүний амьдралд зарчим болох боломжтой. Тэгээ би шатраас гол олж авч байгаа зүйл бол сэтгэлийн хөдөлгөөнгүйгээр тийм ээ ямар нэгэн шийдвэр гаргах таа штэ тийм. Ямар нэгэн шийдвэр гаргах таа сэтгэлийн хөдөлгөөнгүй эрүүл ухаанаар ямар нэгэн асуудал шийдвэр гаргах чадвартай болно л гэж тийм. А тэгээ нэг бас хожим бас ганц нэг юм дээр бас ярианы дунд орч юм уу бас дотоо өргсөн санаа өгч магадгүй хэлий гэж бодож байна. Тэгээ би өчигдөр бас энэ подкастндаа бас жоохон хэлтээд хаалаа л да. Тэгээд 2020 оны одоо хамгийн ер нь энэ юм байгаа байхгүй юу? Би өөрөө нэг багааса шашин юу тэгтээ нэг буддийн шашин тийм яг мухар шиг талдаасаа биш. Манайхан чи манай ээжийн талхыг шашинд номтой хүмүүс байсан. Аавын талхын чи ламнар их байсан. Тэгээд хүүхдөд байхдаа очиод ганданд очиод зогсдог л байлаа та. Тэ залбирал яг юу бодоод байгаа юм бэ? Ямар ч юм зогсдог. Ямар ч юм ингээл зогсдог байсан тэ. Тий. А тэгээд ингээд хожим бодоход би зүгээр буддийн гүү ухаан руу ч юм уу түүх рүү тэ. Тэгээд философийн тал руу би бас нэлээд сонирхдаг л байхгүй сонирхдаг. Тэгээд бас энэ маань бас энэ ингээд энэ чатраа энэ талаас нь холбож бодох нөлөөлсөн юм болов уу гэж бодлоо. Тэгээ би өчигдөр билдэж байгаа 2000 ер нь бол яванда би нэг ягаад энэ сонирхлоо ирсэн гэхээр яванда хүний хийж чадах тий роботын хийж чадах зүйл дээр хүний хэрэггүй болоо шүү дээ тийм ээ. Ямар нэгэн энэ роботууд ингээ хийгээд эхэлж илүү жоохон техникэл зөвлөлүүд дээр тэгэхээр тэгвэл ирээдүйд ямар мэдрэгчлүүд хэрэгтэй юм мэрэглээсээ гадна ямар ур чадвар хэрэгтэй юм гэдэг талаас нь би бас интернетээс хайж үзлээ. Тэгээ би яг энэ талаар нэг подкастнда бэлдэж яасан. Тэгээ би ингээ харахад одоо за топ 10 ур чадвар гэж байгаа тийм. Тэгэхээр энэ дээр ингээ харахад би яг шатрын ном уншиж байгаа юм санагдаад байгаа байхгүй юу? Тий. Одоо та нар ингээ complex problem solving гэж байна тийм. Олон түвшний асуудлыг цогцоор нь шийдэх тийм. За critical thinking. Энэ бол ойлгомжтой тий. Аа шүүмж сэтгэлгээ. Яг тэр одоо эгзэгтэй тий. Маш тийм зөв шийдвэрийг гаргахын тулд үнэхээр одоо маш чухал ур чадвар нэг. За creativity гэж байна тий. Бүтээл сэтгэлгээ. Emotional intelligence гэж байна. IQ гэж ярилж байна. За тэгээд сүүлд бас манай тэр эрдэнэ тулгын яриан дээр гарч байгаа cognitive flexibility гэж байна. За энэ бол танин мэдхэн уян хатан байдал гэж хэлж болох байх. Тэгэхээр би зүгээр ингээд хитгэн зүйл дээр ингээ харахад тий 10-аас нь ингээд зүгээр шүүхэд 5 гэхэд л одоо шатрын ур чадрууд байгаа байхгүй юу? Шатраас эзэмших боломжтой. За тэгэхээр би одоо энэ дээр ахаал нэг тэнцвэр ярив. Гэтэл бид нэр одоо би чинь багш хүн. Юу гэдэг юм? Энэ бол мэдээж хувь хүнээ шалтгаалах байх. Гэтэл би ямар ч байсан танаа хүүхэд тийм ээ муу багт нь би шууд муу гэж хэлнэ. Болж байгаа нь найдвар төрүүлэхгүй, хоос нь найдвар төрүүлэхгүй. Анханасаа эргэт нь яг ямар зориг тавьж байгаа юм те. Тэгэхээр манай шатар бол юу гэдгийг зүгээр ингээд боломжтой хүмүүсийн тийм ээ хүүхдээ ингээ өгчээ сайжруулчаараа гэд явдаг юм биш юм аа
тий. Энэ дээр би бол өмнө нас туршлагаасаа харахад алдаа таа нотой зүйлээс ингээд үгнэхэд энэ дээр бид нар хатуу байх хэрэгтэй гэж боддог. Тий. Шатар өөрөө ирээдүйд маш үнцэнтэй чадруудыг эзэмшүүлэх том гол арга зам байх нь байх боломжтой. А үүнд бол мэдээж ганц нэг хүмүүсээс илүү тийм цогц бодлого тийм ээ олон төвчний том систем бас том систем хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр би нөгөө төвшин яриад байгаа нь жишээ нь шатарчин шатрыг ямар төвшөнд сурж ийж тийм энэ боломжуудыг эзэмших энэ чадруудыг эзэмших гэдэг дэр тийм. Тэгэхээр миний зүгээр энэ бол зөвхөн миний хувийн бодол шүү. А ийм их судалгаанууд маш их хийгдэж байна. Тийм. Тэгээд яг би одоо яг дээр судалгаанууд дээр ингээ харахаар шатар одоо Google руу орол те таны хүүхд ухаантай болох уу шатар сурсанаар те янз бүрийн хариулт байгаа шүү дээ. Ингээд нэгсэндээ одоо ингээд мэдээлэл живцэн байгаа шүү дээ. Тэгээд энэ дундас ингээд нэг фиде мастер ч юм уу те нэг одоо ямар байдیں۔ Янз бүрийн хүмүүс ингээ яриад тэндээс нь хүмүүс мэдээлэл авч чадахгүй байгаа хэрэг. Тэгэхээр би энэ дээр бол яг шатарсан хүний яг энэ үүтэ миний амьдралын хувьд хэлэхэд шатрыг тодорхой төвшин одоо тодорхой уур чадвар эзэмшихэд тодорхой төвшинг заавал давах хэрэгтэй. Чи пионер мад сурчаад тийм ээ хэдэн гарааны нүүдэл сурчаад аа би шатраас шатар тоглоддог би уур чадвартай гэж хэлж болохгүй. Тэгэхээр магадгүй би юу гэдэг энийг энэ бол одоо юу гэдэг маш том судалгааны ажил ч байж магадгүй тийм ээ. Би энийг бол ингээд судалгааны ажил гэдэг маань туршлагаар баталгааж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр би одоо хүүхдүүд дээр ажиллаж гин а тэр болгон дээр ингээд тэмдэглэл хөтлөж гин ян зүрийн одоо зан характертай тийм ээ хүмүүжлтэй хүмүүс байж байгаа. Тэгээ тэр дундаас тэр хүмүүсд ямар ахиц гарч ийн гэдэг энэ илүү бодиттой судалгаа юм болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр бол ирээдүйд хэрвээ бид нэр шатраа зөв талаас нь ингээ хараад тэгээд одоо магадгүй хэнийгнийхээ ингээ гаргаж ирсэн санаануудыг илүү уул сууртай судалгаа хийгээд ингээ үзэх юм бол маш том дэвшил болно гэж үзэж байгаа. Тэгээд нөгөө л нэг төрүүний миний нөгөө яриад байгаа те тэнцвэртэй байх хэрэгтэй. Хүүхдээ шатарт оруулж байгаа аав ээжээс багш хүн өөрөө шаардна гэдэг нь өөрөө л тэнцвэр шүү дээ. Та ийм байх хэвээр ингэж болохгүй гэдэг тийм ээ. Яг орж ирэхэд нь наан цаана бүгдийг зааж өгч ялгаж салгах хэрэгтэй. Хүүхд нь ч гэсэн тийм ээ. Өөрийнхөө яг хүслээр орсон байх хэрэгтэй байдаг ч юм уу тийм ээ. Тэгээд мэдээж тэн дээр бол янз бүрийн багш нарын олон талын уурчлууд харагдах болтой тийм. Вау, би бол энэ дээр сая надад бол маш гоё санагдж байна. Бидний подкастыг бүр үнэлээд тэгээ бүр бэлдээ тийм маш гоё сэтгэл өндөр байна тийм. Саяны зөүлүүдийг сонсоод үнэхээр яг тэр дэлхийн нийтэд одоо ирээдүйд хэрэг болох цаана хүний далд байдаг soft skills гэж ярьдаг. Энэ бүх зүйлүүдийг шатраас авах боломжтой гэдэг зүйлийг бас ингээ хэлж дээ тийм. Тэр дунд одоо ингээл IQ гээл те байн байн одоо хэрвээ миний YouTube-ийг үздэг хүмүүстэй байг надад сонсох те ийм байгаа тийм байгаа гэд. Тэгэхээр маш их баярлаа энэ хүү хариултыг өгсөн те. Би заавчлаар би нөгөө нэг энэ дээр үгэнд би ингээд задж хэлэх гэж ийсэн. Аа. Би шавнартаа ингээд шатар зааж штэ те. Аа. Чинь би зүгээр хамгийн энгийн ингээд шатар бол амьдрал юм гэд хэлсэн бай те. Тэгвэл би тэрийг дэлгэрүүлэхийг оролдъё. Жишээ нь ийм байхгүй юм. За нэг хүүхэд хожлын байрал өгч. Аа. Тэр хүүхэд шууд байрлаа хараад тийм ээ. Сэтгэл нь хөдөлчлөө. Аа. За эсвэл яг тоглож байгаа явцдаа илүү байгаага мэдэнгуутаа сэтгэл нь хөдөлчлөө. Аа. Тэгэхээр би хүүхдүүдэд өргөж сургадаг сургадаг л да. Аа. Субъектив объектив гэдэг тийм ээ. Аа. За тэгээд чамд ингээд энэ чи ямар хандлага гаргаж яанэ гэдгээ өөрөөгөө анзаар гэдэг байхгүй. Аа. Тэгээд янгууд их их наалтна л да. Аа. Тийм. Пат гэл те ганцхан үгэл нөгөө давуу муу байхгүй те эсвэл гай арай гайгуунууд нь тэнцээ болгоно те өнөөдөр нь шууд алдна. За тэгэнгүүт энэ тгэл амьдралтаа яаж одоо аналогт нэг те жишэгдэх юм амьдралтаа харьж ингэж амьдрал руу хөрвүүлэх гэдэг чинь те тгүүл яах ингээд магадгүй чи амжилттай тийм э энэ сайн байрал чинь чиний хувьд ингээд магадгүй чи ингээд өөрөө чи мэдрэмж ч юм уу те ингээд биеэр мэдрэх сайхан жаргал бай гэж бодлоо тийм үү гой сайхан байранд амьдэрдэг ч юм уу те гой юу ч гэж болж те гой сайхан амьд тэгэл нэг хэн удаагийн алдаа те чиний ингээд тэр давуугч чинь байхгүй болгочлоо магадгүй хүнд нэг удаагийн алдаа амьдралын сүрүүлч болно шүү дээ те тэгвэл ийм үед яах хэв юм тэгвэл өмнөхөөсөө хоёр дахин анхаарлаа төвлөрүүлдэг шатрын энгийн зөвлөгөө байна хэрвээ чи илүү барил
хоцрын тулд ямар техник техник гэдэг маань ур чадвар те ур чадвар эзэмших хэвээр гэхээр өмнөхөөс хоёр дахин илүү нямба болох хэвээр анхаарлаа төвлөрүүлэх хэвээр а тэгвэл чи магадгүй дараа нь жишээ нь би ингээ хүүхдүүд хэлдэг байхгүй чи тэр амьдрал дээр алдахгүй тулд юу санах юм тэгвэл монголчууд бол асар тийм одоо соёл тийм э зүур цэцүүг байд юм уу энэ гүн ухааны маш олон тийм сайхан сургаал өгөөт тийм ээ энэ үс байгаа. Жишээ нь жаргалтай үед сэрэмжтэй юм. Аа. Тий. Энэ чинь бас л тий. Энэ үгийг болоод юу гэдгийг сонсоод аа заа гэл явж болно тийм үү? Аа гитэлдгүй шатар дээр яагаад давуу талтай гэхээр тэр болгон дээр тийм үү? Тэр ингээд тэр хүн хөт ингээд ойлгочлоо шүү дээ. Аа нэрээ тийм байж болох юм биш үү гэхшээ гэдэг тий. Тэгэн гутаа тэр хүмүүсд 10 байрал, 20 байрал тий. Яг 30 тийм байрал өгөөд яг тэрэн дээр ингээд тий. За өмнөхөөс хоёр дахин сэрэмжтэй шүү гэж бодож дадал сууж штэ. Шатрын уур чадвар суучлаа. За тэр бол мэдээж тодорхой хугацаа шаард. А энэний дараа магадгүй тэр хүүхэд амьдрал дээр алдахтаа илүү бага байх боломжтой гэж үзэж байгаа. Тэ мэ. Тэр ийм уур чадварууд бол би хүүхдүүдэд хилдэг байхгүй. А эсэргээрээ чинь маш хүнд байрлалаас бид нар бол мэдэн штэ. Хүнд байрлалаас хүнээс алганаас хүлс гараал те. Дуруун хөлрөөл зүрх нь хурдан цохлоол. Тэгэл энийг хожигч болохгүй гэсэн хариуцлага ухамсарлаад бага багаар тэнцвүүлээд зүйлдэ хоччихдаг. Тэгэнгүү тэр тэмцэн нэг үргийг хоцсон гоо тэр тэмцэн тэргээд сэтэр шигтэй гоё болоо явчихдаг. Тэ. Яг энэтэй адилхан хүн амьдралд тийм ээ алдаач юм ингээд хэцүү байдалд орж болно. Тэгэнгүүд тэрийгээ ингээд цаашаага тийм ээ тэр хүн чинь бол нөгөө үнэхээр муу байсны мэдээд штэ. Нөгөө миний түрүүний яриад таац тийм ээ би ямар муу байлаа тийм ээ. Тэгэл нэг нэгүүд хожигдож исэн байрал дээр одоо л тэсхэм шүү гэж бодоод урагшилж байгааг нь би амьдрал дээр бол жишээ нь хүнд хэцүү бэрхшээл давж туулсан хүн тийм ээ амжилтанд хүрсэн хүмүүс би бол маш олон жишээ мэдэн танарцсан мэдэх байх хизээч амьдрал дээр эргээд тэгж алдсан тохиолдол бол цөөхөн баг шүү цөөхөн тийм цөөхөн баг ингэж би чинь ингээ зүүрлж хилдэг шавнартай бол ийм юу гэдэг шатрыг зүгээр ингээд энгийн одоо зүүрлэлэр бол ингэж зүүрлэх боломжтой зүгээр 2 3хан зүйл дээр тийм а тэгвэл энэ бол зүгээр яг уу зүү ойлгох хэрэгтэй зөвхөн миний шүү дээ тийм яг судлага байхгүй шүү дээ. Яг чи яг энэ дээр тий? Энэ байрлалыг илүү байрлалыг алдахгүй байснараа дараа нь чи амьдрал дээр тийм яасна вэ? Магадгүй хинж мэдэхгүй тий? Тэгэхдээ би ямар ч байсан юу ч магадгүй тэр хүн бэлтгэлгүй байснаас хамаагүй илүү гэж би бодож байгаа. Энэ дээр би яг уу тэр 10 чадварын 5-ыг нь би тодорхойлцیں۔ Тэгээ энэ дээр би нэг зүйлийг би одоо тэр хүн болго ярьж байгаа. IQ чухал юм уу? EQ чухал юм уу? Тий? Бидний багт чинь бол IQ-гээр л шалгаж сургуул те гайгүй гүнзгий сургуульд авдаг байсан шүү дээ. Тэгсэн чинь одоо юу гэдгийг одоо сүүлийн тэр ярилцлаган дээр эрдэнэ толгоор бас яригдчихсэн те. Хүний хийж одоо компьютерийн хийж чаддаг тийм ээ. Хариутай зүйлийг бол компьютер хийчихэж байгаа учраас тэндээс хүн бол заавал шаардахгүй болчихж байгаа тийм ээ. Тэгэнгүүт яагаад энэ хүмүүс чинь нөгөө нэг те нэг л хариутай математикийн бодлого ч юм уу те. За эсвэл шатрын одоо нэг хариутай бодлого байна л дитүүд ч юм уу. Иймэрхүү төрлөөр биш арай илүү өөрийгөө удирдах талаар гэж байгаа хөөд. Жишээ нь би яг энэ IQ дээр ярих гэсэн. Emotional intelligence тийм. Өөрийнхөө сэтгэл хөдлөлийг удирдах сурах. Тийм. Өөрийгөө эн чинь нэг санда танин мэдэх гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр шатар дээр үргэлж шийдвэр гаргах бүртээ тэр нөө тэнцвэртэй тийм ээ. Өөрийнхөө тэр ямар ч юуж болно. Тэр чинь өнгөрөх тийм. За эсвэл айх. Ингээд тэнцвэр биш байгаа байхгүй. Тэгээ энэ хоёрыг авчиад тэнцүүлээд ямар нэгэн тийм маш тийм тайван төлөвийг өөрөө судалж гаргаж ирээд. Тэгээ тэн дээр тэр хөгжсөн ур чадваруудыг ашиглаж эрүүл ухаанаар шийдвэр гаргах. Тэ мэ? Тэгэхээр шатар дээр үргэлж шийдвэр гаргаж яадаг. Үргэлж тэр сэтгэл хөдлөлийг хөдөлчлөө гэдээ өөртөө ярьж штэ тэ. За буулгаарай. Энэ чинь яг ингээд сэтгэл хөдлөлтөө байнгын ажиллаж байгаа шүү дээ. Байнгын ажил буулгаж яадаг. Байнгын ажил буулгаж яадаг. Доошоо орвол байнгын татчих гараад байна. Доошоо орвол дээшээ тийм ээ. Тий. А гэхдээ энэ бол мэдээж өөр өөр шууд одоо зүйлтэй холбогдтол байх л та. Тэгэхээр би одоо нэг зүйл санаж байна. А юу гэхээр одоо нөгөө нэг IQ-ийн ойлголтыг түрүүн та ярьсан шүү дээ. Өөрийгөө ингэж ойлгож, өөрийгөө яг тэг төвшөнд тэнцвэртэй авчираад аа тэгээ шийдвэр гарна. За энэ дээр нэмээд хэлэх нь IQ дээр
бусад зүйлийг айгүй сайн бас бодож байгаа хэрэг. Өрсөлдөх хэрэг шатрын хувьд бол энэ бол өрсөлдөгч байгаа таа, тэ. Өөрийгөө айгүй сайн мэдээ таньчлаа. Окей, за одоо эсрэгтэл ингэ гээд байна. А нөгөөдхийг бас ингэж эсрэгтлээ бас ойлгоно, мэдэрнэ, ухна, тэ. Санаагийн төлөвлөгөөгийн, сэтгэл зүйн. А ингээд за би ийм шийдвэр гаргах юм бол энэ бол хамгийн зөв юм байна. Тэгээ би бодож байгаа байхгүй юу? Би тэгвэл ингээд өөрийнхөө би хичээнээс нь өөр өөртөг ингээд яг тоглолтын үеэр ярьж хэлсэн гэхээр яг энэ тийм ойлголт гэдэг чинь дандаа үгээр явж байгаа байхгүй юу? Тэ. Үгэн тайлбартай номнууд тэ. Яг нэг ихэлдэр ойлгож штэ. Тэг ингээд уурсаад одоо чинь сул буудлын гэдэг бол хүүгээр хамгаалах боломжгүй буудлыг хэлнэ. Тэнгууд шатарчин үнчинд яг хөлгийн ард суугаад сул буудл байна уу гот нөгөө тодорхойлт нь заавал хэрэг болдог байхгүй тий сул буудл гэж зүгээр нэг одоо нөгөө тохиолдолд кейс гэх тий энийг хэлж байгаа ингээд хэлчихвэл ойлгохгүй шүү дээ дараа нь зөндөө одоо тий тэр талаар ямар баялаг билээ тий тийм дан энэ ойлголтууд энэ дэ үг байж ич яг зөв үг байж ич тарих гэж хөдөлж эхэлж байгаа үгнүүд байж тий явж ич тэнгууд хүнд тэр шатарчин үнээс хамгийн гол ур чадвар бол яг тэр өөртөө ярьж сурсан тэр үес эхэлж байгаа байхгүй юу? Уур чадвар өсөж байгаа юм. Тэгэхээр би одоо үгт багтаа сайн санаж байна. Лавга өгшийн орчуулсан Котвийн би сэтгэхүйн шатарчны сэтгэхүйн нууц гэж орчуулсан. А сүүлд нь шатар тоглох эрдэм гэж орчуулсан хоёр намайг уншиж. Уншсны дараа одоо би тэр төргөн тоглолтын улсын аврах ч юм уу те. Том том амжилтуудын эхлэл маань тавигдчихсан байхгүй юу? Тэр үес эхлээ өөртөө ярьж эхэлжсэн. Тэгээ одоо ингээд шавнартаа бэлтгэл хийгээд ингээд явж хахад энэ чадрууд нь юу гэдэг юм? Маш дутмаг тий байгаад байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь нэг төвшин байгаа ч тий одоо ингээд магадгүй манай шамдрыг ингээд харах юм бол маш сайн шатарч байгаа. Тэгсэн үртлээ өөртөө ярих тэр юу нь бүртээгүй. Эн чинь бол ингээд маш их ажиллах хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Угаасаа энэ тал дээр дутмаг байсан. Тэгэхээр нөгөө би нөгөө төвшин ярьж байгаа гэдэг нь хэрвээ энэ чадварыг сурах гэж байгаа бол баг одоо миний тэр шавь одоо нэг аль нэг шавь шиг фиде мастер болох шаардлагатай болчих гээд байна л та. Тэгэхээр энэ дээр бол заавал мэдээж тэр хүн шатарчин бол галбгүй шүү дээ. Тихгүүгээр сургах боломж байгаа эсхийг л те. Магадгүй миний одоо ямар ч ингэ судалгааны ажил хэлцээ явж байгаа байхгүй шавнер дээр харж байгаа. Тэгээ ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ сэтгэл хөдлөл гэдэг маань өөрийгөө ингээд маш ингэж өөртөө ярилцсан гэдэг чинь те. Яг тийм нэгдүгээр зүв дадлыг суулгах хэрэгтэй. Тэгвэл чиний цаг явж байгаа үед ямар асуулт цах өөрөөс вэ? Айл бодож байгаа юу бодож байгаа хэвчээ. Тэмгэл энэ болгоныг одоо өөртөө ингэж ярьж, өөртөө хариулаад, тийм ээ. Тэгээ дүгнэлт гаргаад ингэж явж байгаа учраас нэг магадгүй шатрын байрал дээр баг нилэн өөрийнхөө энэ ихгүй эког бол ингэ тэ гараад ингэ тэ зөндөө орлого хийчих байх гэж бодож байгаа. Тэгэхээр энийг бол шатрын одоо хамгийн их хөгжүүлэх боломжтой. Тэгтээ тодорхой төвшөнд гэж би бас хэлж байгаа. Би өнөр мац сурчаад те хэдэн гараа сурчаад техгүй. Тий. Суухгүй байх гэж би айж. Тэгээд ик хүүдэр бол юм байна. Тэгээд энэ дээр би ахаад нэг шүүмжлэл сэтгэлгээ, шүүмжлэл сэтгэлгээ те. Тий, critical thinking те. Тий. Шатар шатар бол ерөнхийдөө тэр маш олон зүйлийг энэ чинь бол юу штэ? Олон мэдээлэл тийм ээ. Олон машинарийн олон мэдээлэл одоо юу гэдэг нь яг орчин үеийн тэр том албан тушаалууд тий тэр мэрэгжлийн тэр том том одоо карьерүүд дээр гардаг маш том чадвар гэж байгаа байхгүй. Тэр бол шатарчин хүн яг үгүй яг төрөл шатраа тоглоод тодорхой төвшөнд ингээд бэлтгэл хийгээд явах юм бол хүссэн хүсээгүй сайжирсан шатарчд шүү тийм ээ. Critical position гэж байдаг. Тийм ээ. Эгзэгтэй байрлалд эгзэгтэй байрлалд хүн өөрийгөө ирэхгүй тийм ээ. Critical thinking хийнэ ойлгомжтой. Тэрийг мэдрэхгүйгээр сайн шатарчин болохгүй. Тийм. Тэгэхээр дахиад нэг төвшингийн асуудал явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол шатар бол үргэлж хамгийн одоо ямар үед хүн бодох вэ гэдгээ мэдэрнэ гэдэг нь өөрөө маш хамгийн чухал чадвар. Тэр энэ эгзэгтэй байрал тоглох чадвар гэдэг нь шатарт бол одоо шатар тоглох тий тодорхой төвшөнд үрэх цорын ганц арга. Тий. Тэгэхээр энэ бол яа харахгүй шатартай шатрын бол одоо хамгийн баг үндсэн юм болж чадаа шүү. За тэгээд бүтээлч байдал тий ойлгомжтой. Бүтээлч байдал гэдэг бол шатар өөрөө ямар нэгэн тийм математикийн бодлого биш тийм ээ тоглосон өргөнүүд давхцдаггүй тийм ямар нэгэн байрлуудад давхцах боломж бол тун багтай тийм давхцаж болно тэгээд тэр ямар нэгэн байрлалаас тэр зүйлийг ингээ тийм хоёроос гурван нүлийн дараа ч юм уу тийм үү алстаа ирээдүүд гарч ирэх тэр магадгүй тактикийн гайхамшигтай тийм зүйлүүдийг мэдрэх тэр энэ болгон бол үнэхээр стратегич байж болно шүү дээ тийм ээ
шатар бол хүнээс байнгын бүтээлч байдлыг шаарддаг. Өрд өмнө байрлууд нь давхцдаггүй учраас бүтээлч хүн л тэндээс цаашаа тухайн нөхцөл байдлаа үнэлж, тийм ээ? Тэр хөдөлгөлөө доктортой байлгаж, тийм ээ? Тэгээд яг шүүмжэд тэтгэлгээ боيو маш олон талын асуудлууд дээр, тийм ээ? Тэгш мэдээлэлтэй хандаж ингэж явж ийж чадвар сууж байгаа. Тэгэхээр маш гоё гоё хариултуудыг өглөө тэгээ шатрыг бусад зүйлүүдтэй ууя та бүхэнд илүү одоо ойлгомжтой дэлгэрэнгүй одоо хүрх талаас нь ярьсан танд баярлаа. За тэгээ түрүүн нэг ярьсан хүн өөрөө өөртөө ингээд яг ярьж одоо шатарчин хүн тий өөрөө өөртөө яг яриад өөрөө өөртөө өөрөө өөрийгөө ойлгоод яг энэ үеэс эхлээд яг жинхэнэ одоо тамирчин төрдөг юм аа гэж тий. Энтэй бол бүр өст ялчгүй санал нэг байна тий. Нэг юм мэрэгжлийн болох гэдэг энэ төвшөнд үрхийн тул. Заавал эхлээд өөрийгөө таних, өөрийгөө мэдэх гэдэг энэ одоо шатыг шинэ шатан дээр гişигжиж энэ одоо мэрэгжлийн гэдэг төвшөнд очдог тий. Тэгэхээр энэ дээр бол бүгд санал нэлж байгаа гэж бодож байна тий. За бид шатрыг их олон талаас нь задлаж тайлбарлаж ярьж өглөө хамгийн бас та бүхэндээ эхлээд төрүүлж гүн даах юм ань хэлсэн зүйл бол тэнцвэр гэдэг талаас айгүй сайхан ярьлаа те. Тэгээд энэ яриануд дундаас бас ингээд ажиглангууд одоо эдгээр зүйлүүдийг тодорхой төвшөнд хүргээд тэгээ хүнд тэр одоо чадруудыг нь суулгах судалгааны ажил хүүхдүүд дээр ажиллаад эхэлсэн гэд ингээд нөгөө бэлтгэл ажиллаж байгаа байдал одоо ажиллаж байгаа байдлаа та ингээд цухас ярьла. Тэгвэл одоо хідүүлээ. Ер нь шатрыг яаж сурах ёстой юм гэдэг энэ нэг том багц сэдврүүгээ орцгоё. Доороос нь эхлэе. Хамгийн анхнаас нь эхлэе гэж бодож байна. Тэгэд мэрэгжлийн шатвартлыг хідүүлээд ингээд явъя. Хідэн настай хүүхэд шатрыг сурж эхлэвэл зөв юм бэ гэж маш их хэцэгчүүд асуудаг тий. Тохиромжтой юм бэ тий? 4 юм уу 5 юм уу тэгснэ 9-тэй 10-тэй юм уу гинт залгаал өө манай хүүхд чинь одоо хоцорцсон юм байна шүү дээ ч гэдэг юм уу гээл яг тэмцээнд ороод үзсэн чинь үеийнх нь амар болсон байна. Тэгээ одоо бойлгоос ч гэдэг юм уу тий. Энэ зүйлүүдийг айгүй их ярьдаг. Тэгэхээр хэдүүлээ шатар яг ингээд тэгээ дээрэс нь маад нэг насан туршны ангиж яваад байхгүй юу? Арай шатрыг илүү яг төрөний яс нөгөө IQ талаас нь бас IQ талаас нь илүү менежмент талаас нь ингээд тайлбарлаад байрлуудаар ярилцаад ийм сургалтын сургалт өгдөг. Тэгээд насан туршны сургалтыг хүртэл маш их хүмүүс асуудаг. Тэгээд ихний дугаарыг үзээд хүртэлтэй хүмүүс оо шатрагч нь би оройтсан гэж бододсон чинь ингээд бас үгүй юм биш дээ гэдэг юм уу тийм. Иймэрхүү хариултууд бас комментууд бид нарт ирж байгаа. Тэгээд таны зүгээс олон нийтэд Монголын топ тамирчин, тэргүүлэгч тамирчин. За тэгээд мэрэгжлийн багш дасгалжуулагч тийм энэ талаас нэг сайхан дэлгэрэнгүй ярьж өгөөч гэж хүсмээр байна. Тий. За нэгдүгээрт бол би эхлээ багшийн талаар ярих хэрэгтэй байна. Тэгэхээр ямар нэгэн хүний одоо үлдээс өв гэж байдаг тийм ээ. Тэгэхээр багшийнхаа талаас ингээ харахад өөрөө маш их тийм эмх зэгцтэй. Маш их хөдөлмөрч юм байсан. Тэгээд үнэхээр нэг сэтгэлээсээ шавнырийнхаа төлөө хинийн чингэхгүй тийм ээ алгачилж үздэггүй. Тэгээд тэр ингээд тэр асар их үлдээсэн тэр зүйлүүдийг нь бодоход зөв юу шатрын тал дээр гэх юм бол ойлгомжтой тийм ээ. Тэр системтэй байх одоо тэр мөн хоёрын хэлснээр тийм ээ. Тэр одоо тэр доголын мөрнөөс бичдэг гэдэг чинь эргээд ингээд уншихад бол ботиник гэдрийн системтэй бэлтгэл тухайн үед компьютер байгаагүй шүү дээ. Тэгэхээр тэр янз бүрийн олон ном энциклопедиудаас мэдээллийг түүж бичиж тийм ээ. Яг одоо тоолоход бэлэн болгож байгаа репертуар баг одоо орчин цагийн тий. Тэр арга барил энэ төр гэдэг бол одоо миний мэрэгжлийн компьютертэй танилцах хүртэл бол намайг бол одоо хөтлөж ирсэн тий. Тэр одоо амжилтанд дагуулсан ур чадварууд. Одоо тэгээд дан ганц тэр биш тий. Тэр яг өв талаас нь харах юм бол манай багш тийм төрөний яриадсэн тий. Ямар нэгэн зорилгын төлөө одоо шаргуу хөдөлмөрлөж чаддаг. За бид нэгдүгээр багшаасаа бол тэр хөдөлмөр цангийн дураас. Тэгээ ямар нэгэн одоо над сул тал байна гэх юм бол тийм ээ трийгээ тодорхойлоод тэгвэл үүнд яаж хүрэх юм тийм ээ тэгээд жишээ авах юу байна ойрын жишээ тийм ээ эсвэл гадаад жишээ за ийм байдлаар ингээд ямар ч үсэн нэг зорилго тавиад трийгээ ингэж задрагаа гаргаж ирээд тэгээд ингээд явдаг тийм ур чадваруудыг суулгасан тийм дүн данган чатар юм биш хөдөлмөрлөх ур чадварыг суулгасан энэ бол хамгийн чухал гэж боддог. Тэгээд миний хувьд яг дасгалжуулагчийн одоо карьер гэж хэлж болно тийм хизээ эхэлсэн бэ гэл одоо би гигэ арва гэд клубэ нэгэд
2 жил болж байна л да 19 онд нис. Тэгээ яг тэрнээс өмнө би бол энэ ажиллаж исэн. Тэгээ манай багш манаас амц хэрүүндээ бас хэлж исэн л да. Яг улсын авраг болж явахдаа 8 онд ч тийм улсын авраг болж явах. За тэрнээс яг эхэлсэн юм байна. Одоо яг миний хүмүүс ус зарим мэдэх бах манай одоо миний хоёр одоо миний найз мөнх гал шинэ одоо би бол манай мөнх гал мон тэгдэг ер нь намайг бас их хүнддэг гэдэг. Миний багш гэж хэлдэг тийм багшаас хойш би үүндээ асар их дэм болоод тийм ээ. Ингээд их мастер хүртэл нь бол би өөрийнхөө чадах бүхтийг бас зааж сургаж тийм ээ. Их мастер болоход нөлөөлсөн гэж үздэг. Одоо миний шав гэж бас нэг талаараа нэг утгаар хэлж болно. Бас насан жаргал байна. 12 настайгаас хойш надтай бас маш ойр байсан. Тэгээ би ямар ч зүйл багшийнхаа тэр үлдээсэн өвүүдийг хоёуланд нь магадгүй сайн нөгөө сураагүй байсан, эзэмшээгүй байсан тэр үе юг нь дараад тийм ээ. Сургасан. Тэгээ би одоо яг одоо яг клуб байгуулагдсанаас бол хамаарахгүй болохоор алтан бус болчихж байгаа байхгүй ямар ч юм миний хоёр шап бол их мастер болсон тий. Их мастер мөнх гал их мастер насанжар тий. А энэ дунд би юу заасан гэх тэр өдөр уулга над дээр ингээл тий нэг нь миний найз нэг нь миний одоо дүү шиг үү тий. Тэгэл өдөр уулга ингээд би тухайн үеч клубч байхгүй тийм ингээд энэ дээр ядан тэн дээр ядан гэхгүй шүү дээ. Хамгийн гол нь би тэр заах арга барилын зааж өгсөн. Багшийнхаа үлдээсэн өөрийнхөө дээр нэмж мэдсэн тий тэр арга барилын зааж өгөөд өөрсдөө хөдөлмөрлөөд тийм. Тэгээ бас тэр дэмжлэгүүдийг тодорхой хэмжээнд сайн хүмүүс юм бүгд аваад ингээд хоёулаа их мастер болсон. Би бол маш их баяртай. За одоогийн байдлаар миний ажиллаж байгаа хүмүүс гэх юм бол нэлээ олон хүмүүс байгаа. За яг би илүү сая одоо одоогийн байдлаар би бол дэлхийн цомд тасалж удагчаар явах гээд бэлтгэл сургалтад хийж байна. Тэгээ энд бол одоо манай миний ажилт миний шавнараас за Монгол улсын гавья тамирч их мастер мөнгөн туул дээр сүүлийн 3-4 жил хамтарч ажиллаж байгаа. Мөн одоо олон улсын мастер гаа эрдэнэ. Гана шамэн. Маш өндөр амжилт үзүүлсэн. 2 одоо тэмцээнд 2 жил 2 удаа гинд. Нэг 2 жил нэг удаа бол холдог. Дэлхийн цом. 17 19 биш ээ. Өчигдөр 19 21 он гэх тээ. 2 удаа ингээд дэлхийн цомд шалгараад ингээд оролцож байгаа. 19 онд нөгөө зөөр яхаа хальт хөдөлөд байхад 19 онд одоо нөгөө Магнустай халт тоглох Ян Эпомишитэй гаа эрдэнэ бол 19 онд таарч ирсэн шүү дэлхийн цомд тий. Бас нэрээ ингээд бодсоч бас гоё. Тийм байна. За ингээд нилийн урт ярилцлага болж байна. Бид нар бас нэг жоохон завсарлага аваад тэгээ эргээ орж байна. Тэгээд асуулт юу байсан бэ гэхээр одоо нэг сурах арга байрал те хитэн настай эхлүүл зүгээр байдгийн тэгээ ингээд төвшин төвшөнтэй та ингээд задлаад ярьж ирсэн энийг өөрчлөлтсгээе. Тийм тэгэхээр миний яг хуу тасгалжуулагч болсон үе бол нэг 4-5 жил орчим явж байгаа. Тэр нь бол ганцаарчлсан голдуу байсан. Тэгэд энэ дээр бол би нэг юм бол өөрөөр суурж болохгүй жишээ нь би өндөр төвшөнд магадгүй заагаад те хоёр их мастер бэлдээд за одоо юудын их маструудтай сайн хүмүүстэй ажиллаж байгаа ч гэсэн өөрийнхөө мэдхгүй зүйлийг хөлөмчөрж яхах хэрэгтэй. Жишээ нь одоо би анх шатанд бол яг тэр туршлага те тэр ажиллаж исэн цаг хугацаа нэлээд бага учраас яг ямар байдлаар бэлтгийг бол одоо шууд буюу бол ингээ хэм мэдээж бэлдэж байгаа те манай клуб бас явж байгаа хүмүүс байгаа. Гэхдээ энэ дэр бол нөгөө байнгын цаашдаа суралцах шаардлагатай гэж үздэг. Тийм. Магадгүй одоо миний орон зүгтийн насаараа багнасны хүүхд гаргаж ирсэн одоо манай багнуур дүүргийн одоо маш сайн багш, Батуул багш юм уу? Хамаагүй илүү мэдгэж шээтэй тийм ээ. Яг тэр одоо зүйлдээ бол. Тэгэхээр би юу гэж хэлж ийнэхэр ер нь бол хүмүүс ингээд энэ дагнасан тийм яг ингээд зүйлүүдээрээ ингээд явах нь бас илүү тэр нэг юм аал ингээд одоо ингээд японочууд чиг тийм ээ нэг юм аал тултал нь хийгээд явах нь бас илүү үр дүн сайтай мөн тэр хүмүүсээсээ бид нараа суралцж яхаар хэрэгтэй гэсэн байдлаар ойлгодог. Тийм. За тэгээд хүүхдүүдийн хувьд болохоор одоо зааж ивэл юм уу тийм ээ ер нь хэдэн наснаас эхлэх ингээд өөр бас хатгангүй ойлголт тэр анхлан юунд дугууланд ирж байгаа тийм клубд ирж байгаа хүүхдүүдэд би нөгөө түрүүний нөгөө хилдгээр яг юу хүсээд байгаа тийм ээ шатраас юу авах гэж байгаа гэдгийг зөв тодорхойллоод тэр эцэгчүүд нь яг зөв мэдээлэл хэрэгтэй тийм ээ шүүр танаа найз юу хүүхд чинь
медаль авсан учраас та хүүхдээ медаль ахуулмаар байгаа юм уу? Тий. А энэ бол одоо яг одоо үе. Яг бидний үеэс харьцуулахад ингээ харахад бол энэ бол үе үед байж л байсан. Тэ мэ? Байж л байсан. Энэ бол одоо хөөхөн одоо сайхан цагаан атархал гэвэл тийм ээ. Үй тэр хүүхд сайн хүүхд чи мундаг болъё гэдэг. Эсвэл одоо буруугаар ойлгох юм бол өө тэрнээс давъя. Тий. Хамгийн сайн багш нь авъя. Хамгийн том тэмцээнд нь явъя тий. Ийм хандлага бол бас гарч ирэх харамсалтай. Тийм. Тэгэхээр энэ дээр бол гол одоо үүргийг тэр мэдхгүй хүмүүс ч юм бол тийм өөртөө байгаа тэр мэдээлэл сэтгэлийн хөдөлгөөнөөрөө тийм ээ сэтгэлийн хөдөлгөөнөөрөө яг нэг тэнцвэргүй ингээд ийм одоо буруу алдаа гаргаад байгаа байхгүй. Үүнийг нь залж чиглүүлдэг нь одоо багш хүн тийм ээ. Үүнийг бол болон болохгүй зүйл тийм ээ магадгүй тэр гэрээ байгуулж байгаа бол эртнээс бүр маш сайн ярих хэрэгтэй. Тэгэхээр одоо би энэ дээр бол нэг бяцхан түүх ярихад манай аав намайг одоо би түрүү хэлсэнтэй 9 наснаас хойш дагаж явах байлсан. Ягаад гэвэл шалтгаантай. Нэг удаа маш том чухал өргөний өмнө хоцрооч байгаа юм. Тэ мэ? Тэгээд санаатай хоцроогоогүй шүү дээ. Бас л нэг тэмцэн мэмцэн сайн ойлголт байгаагүй 30 минут хоцроод ирсэн ойлцсон. Тэ мэ? Медаль алдах жишээ нэ. А нэг удаа бүр одоо санаас гардаг юм. Барселонда тоглож байгаа юм. Тухайн үед чинь нэг 10 хүртэл би 8-тай Барселона 10-тай байсан болж байгаа байхгүй. Тэгээд улсын яруу тоглож байгаа. Би тэнцэх юм бол хүрлэмтэл авч байгаа байхгүй. Бацлуун баг төрүүлсэн байсан юм шиг санагдаж байна. Тэгээд би яг ингээд тэнцээгээ хийчээд тэнцээ болохоо бүр мэдчихээд яг хүүхд тем чин бизнес гад 0 руу гараад ирсэн чинь миний шитрийг хураацсан байсан. Яасан гэсэн чинь аав чинь чамайг хожигдцэн гээд шүүхт жийлэ бүртгүүлсэн гээд. Тэгээд би одоо бүр маш их харамсалтай байсан байхгүй. Яг тэр үеэс эхлээд за энэрээс болий гээд манай багш одоо чинь аав ээжиндик шатрын асуудалд оролцуулахгүй. Тэр оролцох тэр хүүхдийн аюулгүй байдал те санхүү юм уу тэр оролцох зүйлийг нь ялгаж салгаад өгсөн байхгүй. Тэр яг одоо Монголын шатарт сүүлийн үеийн одоо хүүхдүүдийн амжилт бол их хөвчлэн эцэг эхчүүдийн бас те боломжтой тэр сэтгэл зүтгэл дээр тогтж байгаа үнэн. А гэхдээ энэ нь хитэрч болохгүй. Ингээл тэнцвэрээ алдаад байгаа байхгүй. Ямар нэгэн байдлаар бидний энэ оролцоо нэгэн дутхад тэнцвэрээ алдчихж байгаа тийм ээ. Хит орж ирэхэд эрс хэргээрээ буруу болчихж байгаа. Тэр энэ дээр ингээд жоохон багш нар их зөв мэдээлэл хөрөхтэй. Яг шатртын шатрын тогоонд байгаа хүн өөрөө тий тэр шавь оо шатарчин ийм байх юм. Аав ээж оролцоо ийм байх юм. Энд дээр оролцохгүй шүү. Энд дээр ингийн шүү гэд. Энийг ялгаачлахад өчх юм бол асуудал их баг гарна гэж бодож байгаа. Тэгэхээр тогтоомын тэр ерөнхий тэр дүрмээ тий дүрм журмаа наан нэртгэн яриад тохироод хүүхдээ хаана өрөх гэж байгаа юм. Шатар тоглодог болох гэж байгаа юм уу? Тий дөрөвний нэг пианер мод сурчаад ингэ гэж байгаа юм уу тий медаль авахлах гээд байгаа юм уу? Тэгэхээр сүүлийн үед нөгөө нэг бас хитрхийн нэг алдар нэрэн те энэ медаль мэдээж тэр байр маар чухал байлгүй л яг. Гэхдээ яг үнэхээр сайн зөв талаас нь арах юм бол тэр хүүхдэд өгж байгаа өгөөж нь уг нь бол тийм ээ илүү гүнд нь байдаг юм аа. Тэ наан байгаа тэр цэцэрлэгийн ангийн медаль тийм ээ сургуулийн медаль бол чухал биш шүү дээ. Энэ талаас нь бас ойлгоосоо гэж боддог. За тэгээд яг одоо миний ажиллаж байгаа хүүхдүүд гэх юм бол 10-аас дээш насны хүүхдүүд. А тэгээд бидний үед ч юм бол би 10 настай байхдаа мэдхгүй одоо зуны амралтаар хөдөө яваал за нэг 3 сарын хөдөө сайхан тий байчий та гэхэл нэг ямар нэгэн зориг морилго бол байхгүй шүү дээ тэмцээн юмцээ одоо ч үе хөдөө шал өөр тийм ээ жил нэг тэмцээн биш нилээд хэдэн тэмцээн гадагшаа явах бүрэн боломжтой тэгээ Монголын хүүхдүүд одоо сүүлийн жилүүдэд ямар сайн байгаа вүлээ ялангуяа бага насндаа тий тэгэхээр энэ талынх нь боломж нь хэд дахин өссөн тийм ээ Монгол өөрөө эдийн засгийн хувьд те бусад зүйлээр хөгжлийн хэрээр спорт урлаг ямар нэгэн салбаруу дагаа төгчж идэг энэ жишгээр явал маш сайн хөгжиж байгаа. За тэгээд миний ажиллаж байгаа хүүхдүүдийн одоо гол зүйл би одоо юуны төлөө ажиллах вэ? Илүү мэрэгжлийн 10 настай хүүхд хүртэл шатарчин шатраар явна гэдэг юм мэдэрсэн те. Аав ээж нь тэр яг түрүүний миний бас ингэ ялгаж салгаж хэлсэн тэр дэмжлэг те тэр тэнцвэрийг барьж одоо хамтын ажиллагаа хийдэг тийм ээ ийм хүмүүстэй ажиллаж байгаа учраас надад бол маш их амар байдаг тийм ээ тэгээ энэ дээр бол ямар нэг үйл ойлголт гаргахгүйгээр ингээд цаашаа явж байгаа. За тэгвэл одоо ингээд юу гэдэг 10-аас 12-оос хойш монголчууд гацаад байж та тийм ээ яг мэрэгжлийн төвшөндөө тэгээ мэрэгжлийн төвшөнд чи өөрөө их цогцоо ойлголт тэнд жишээ нь зүгээр би зүгээр хүүхдтэр ингээд харахад тийм ээ одоо жишээ нь бэлтгэлээ хийж явах явцдаа 7 хоногийн дараа ч юм уу те 10 хоногийн дараа тэмцээнтэйг бол хүүхд шал өөр бэлтгэлээ хийдэг те төвлөрлөн тийм ээ тэр өөрийнх нь эрч хүч нь хэд дахин нэмэгддэг те тэгэхээр энэ
зүйл маань гадаад хүмүүсд бол үргэлж байдаг. Тэнд ингээд Европт ч юм уу те. Үргэлж тэмцээнүүдэд төлөвлөсөн. Тэд нар ч нэг дандаа бүх юм жилээр нэг төлөвлөж яадаг. Тэмцээн амралт, тэмцээн амралт те. Бүх юм нь тодорхой учраас тэр бэлтгэлүүд нь илүү үр дүнтэй болж байгаа те. Мөн тэр тэмцээнд оролцох болох тэр санхүүгийн маш сайн дэмжиж чинь холбоон ч юм уу юу гэдгийг те. Тэг манайхан бол дандаа хувьсаа гаргаж байгаа. Аав ээж нэр холбооноос бол тодорхой бас тий айхтаа дэмжиж үзүүлж чадахгүй шүү дээ. Тэгээд иймэрхүү одоо юуны ялгаа, санхүүгийн ялгаа тийм ээ. Тэгээд зохио одоо төлөвлөлтийн ялгаа. Тэгээд мэдээ сургалтын ялгаа. Тийм. Зэр миний одоо зүйл одоо гол хийж чадж байгаа зүйл мэдээж би санхүүгээ шууд тэр хүүхдийг спонсорлаа явуулж чадахгүй. Хамгийн гол зүйл бол тэр хүүхдийг сайн болгох тийм ээ. Тэр сургалтын тал дээр маш одоо өөрийнхөө чадах чанарыгээр ажиллаж байгаа. Тэгэхээр миний хувьд ингээ өөрийнхөө карьераас ингээ харахад ч гэсэн бид нар тэгвэл ингээд нэг юм одоо онцох шиг юм болчиход шүү дээ. 10 хүртлээр сайн байсан юм тий. 12 хүртлээр сайн байсан уу тий. Монголчууд ингээ яваад байгаа. Шаашаа байхгүй гэл ингээл ярьдаг тийм ээ. Тэгээ нэг хэсэг бид нар ч нэг олимпиа аварга болох мөрөөдөл яриад тэгэл хизээ юм болоо бүтэхгүй. Энэ жилийн дараа. А гэтэл яг үүндээ зүг суумог бид нар нэг юм зүйлийг харах хэрэгтэй байхгүй зүг тогтлоо. Суумогийнхаа яагаад очиод Монгол бүхчүүд амжилт гаргаж байна. Монгол хүний тэр одоо унган тэр одоо өгдлөө шүү дээ потенциал. Тэр нь бол тэднээс илүү байна. Тэ мэ? А тэгэнгүүт магадгүй Монголоосо бэлтгэл хийчихэд очиод сумод барилдах юм бол чадахгүй баг. Хэцүү баг тийм ээ. Тэ. Энэ шиг хүзээг баг. Гэхдээ хамгийн гол зүйл бол тэр Японоос тэр очиж бэлтгэл хийж байгаа тийм ээ. Тэр өөрийгөө ялан дийлж байгаа сахилга бат тийм ээ. Төлөвлөлт. Тэр болгон Монгол хүн дээрөө байх юм бол ганц сумог би одоо яг жишээ татчихлаа. Сумод ямар амжилт гаргаж байна. А тэрнтэй адилхан 8 оны олимпиад бол яг тэр бэлтгэлийг Япон боксинг авцраад тийм ээ. Бүр ингээд төлөвгөө тавиад жил жилээр нь төлөвгөө тавиад ингэж бий болж исэн. Монгол анхны их мастерууд ч гэсэн дандаа хор их мастертай болчих юмсан да тийм ээ. Ямар ч үс нэг юм тэмцээнүүд хий да гэж ингэж тодорхой юм төлөвлөлт тавьсан үедээ бид нар амжилттай байсан гэдгийг бодох хэрэгтэй. Тэгэхээр одоо бол энэ чи ахад онсох биш байхгүй. Тийм 12-оос наснаас хойш бэлтгэлийг яаж хийх гэжийн би бол өөрийн хэмжээнд ойлгосон. Тий. А тэгвэл юу дутаад байгаа юм? Потенциал дутчихаа юу? Дутчихаа юу гэдэг асуудал тийм ээ. Монголчууд бол нөгөө бүхийн тийм ээ. Ир бир одоо эн чин нүүдлийн соёл ахгүйгээс шалтгаалаад барилддаг ч юм уу тийм ээ. Тэрүүгээр Японд ингээд бүхч өөр ч юм уу тийм ээ. Би энэ тулааны төрлийн спортоор ингээд явж гин. А тэгвэл шатраар явах боломжтой юу? За тэрийгс одоо ингээд оюу ухааны актен ч юм уу тийм ээ. Энэ ой тогтоолт энэ зүйлээр ингээд бас харуулж байна тийм үү? Тэгвэл одоо бид нэр шатраар бол мэдээж харуулсаар ирсэн. А гэхдээ яг одоо биднэрт яг 2600-тай тийм ээ 2700-тай супер их мастер хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээ энэ бол бидний үндэсний хэмжээний зорилго тийм ээ үндэсний хэмжээний зорилго. А тэрний дараа шат шатаар яваад дэлхийн аварга гэж ярихаас биш наадлын тэр юмудаа тий асуудлууд нь хэвээрээ байхад шууд дэлхийн аварга болж байхгүй гэж бодож байгаа. Тэгэхээр яг потенциал талаас ярих юм бол би зөвхөн өөрийнхөө жишээнээс ярихад жишээ нь би төргийн тоглолтын улсын 7 удаагийн аварга тийм энд багасаа төргийн тоглох чадвар байсан. Төргийн тоглолтын дээр юу байдаг гэхээр хамгийн чухал чадвар бол мэдрэмж байхгүй юу? Тийм. Мэдрэмж. Ерөөсөө тэр тоолох бололцоо байхгүй байгаа шүү дээ. 3 минутанд тоглож байгаа тийм ээ. Тэрнээс ерөөсөө юусуул хүний мэдрэмж. Тэр тактикийг мэдэрч байна. Чи тэр байрлалыг мэдэрч байна уу тийм ээ. Тэгээд тэр дундаас одоо тэр богино хугацаанд магадгүй тоолох шаардлагатай бол асар богино хугацаанд тооцох чадвар гэдэг чинь юм. Ер нь бол хамгийн гол зүйл мэдрэмж гэдэг байхгүй юу? Мэдрэмж гэдэг бол өөрийн потенциал гэж би ойлгож байна. Тэр би өөрөө нөгөө 2013-14 онд 2 удаа дэлхийн аварт ороод насан турш одоо супер топуудын тэмцээнд орж байгаа. Тэгээд эхний удаа 13 онд ханти мэсгэд ороод 2612 гэсэн рейтинг авчихсан. А тухайн үед яг анх удаа дэлхийн шатрын холбооноос албан ёсны рейтинг гээд зарлж ирсэн. Аа Монголын Blizzard Rapid тий. Аа тухайн үед аа. Тэнгууд яг миний хүмүүс стандарт рейтинг 2530 байсан. Стандарт рейтингтэй дүүцүүлээд 530-530 өгсөн. Тэгээд би тэндээс 530-аас 612 бол эхний тэмцээндээ. Тэгээд тухайн үед бол одоо суперуд гэдэг одоо Гата Камски тийм ээ Мамедов Раф гэдэг ч юм 700-тай 5-6 их маструудыг бол хожиж исэн. Тэгээд нэг хүн тэгээд шууд 2 тоолдог гэсэн тухайн үед. Эхний одоо нээлттэй тэмцээн байхгүй юу? Тухайн үед дандаа хаалттай болдог гэсэн тойргийн тэмцээн. Анхны нээлттэй бүх улсаас хэлж болох боломжтой. Тэгээд тэнд ингээ 2612 үрээд Монголоос бас анхны албан ёсны рейтинг гэхдээ стандарт биш ч гэсэн албан ёсны рейтингээр 600 хүрч гаргаж исэн. Энэ бол маш их урам бас потенциал авсан гэж. Тэрний дараа жил
одоо фитнесээр бямба хатаа хамт явчихсан Дубай руу. Тэгээ тэндээ очиод 8 үргийн дараа 5 ахстай ихний 8-д байсан л да. Тэгээ тухайн үед бол 150 чатарч оролцоход 100 бараг 40 их мастер. Ихний 100 600-аас дээш их мастер байсан. Тэгээд би энэ 600-аас дээш болохоор орж байгаа байхгүй. Тэгээд тэнд тоглоод мартагддггүй зүйл нь ингээд эхний үргөөс ахвалаа 700-тай 5 их мастерыг дараалж очоод супер их мастеруудтай тий. Тэгээд тэнд дэр би нэг зүйл барьж исэн байхгүй. Тэгвэл би одоо тэгвэл миний давуу тал юу юм гэхээр би нэг багаасаа нэг түрүү нэг ярьсан шүү дээ. Мөнгөрөнгө өвөнөсө тоглож исэн цаг хасаад маш богино цагт юу гэдэг хамаагүй арай илүү туршлагатай байсан байхгүй. Тэгэхээр би ямар ч үсэн байрлал муутахгүй байжгаад миний ерөнхий одоо тактик тийм байсан. 10 секунд руу орнгууд би данда хожижсэн байхгүй. Тэгээ нэг удаа 2 удаа хожингууд чинь хүн чинь ихтэл орчин штэ. Тэгээ би 8 дугаар өргөд төр штэ. Каронатад таарлаа. Тухайн үед дэлхийн номер 2. 2830 хиттэй. Тэгээ суугаал яг нөгөө миний нөгөө өөрийн нөгөө унган тэгээ нөгөө тэр хүртэл одоо зөндөөл мастер удаа. Тийм яг хэдэн он блэ? 2014 он. 14 оны. Блиц рапид дэлхийн аварга төр. Тэгээд тоглоод ямар ч айхгүй тийм ээ. Угаасаа би нэг тийч айх төр нэг айгаад тэгээд яах вэ? Угаасаа нэг жоохон хэнэггүй дүү тий. Тий. Гүндөөгөө гэж ярьдаг шүү дээ. Яг тэр цангаа гаргаа тий. Жогтой. Тэгээд би нэг 3 минутаас эхэлж байгаа. Тэгээд 1 цаг 30 1 минут 30 секундтэй миний цаг. Айлын цаг нь унаад би тэр их л өөжчихсэн л. Тэгээд тэр энэ дээр бол маш их урамсж байсан. Бид нар бол хизээш одоо дутхгүй юм байна тий. Энийг бол би яг ингээ өөрийнхөө бие дээр мэдэрчсэн байхгүй. А би одоо цаашдаа энэ хүмүүсүүдийг тэр энэ ихний нэг зүйл бол нэг хүний хүнд бол заавал нөгөө тэрийг туулаагүй учраас за дандаа айдас бий болдог. Шин зүйлтэй хүн тулах болгондоо айдас нь төрүүлж явдаг. Энэ айдсыг би одоо арилгахын тулд шавнартаа итгэл оруулах зорилгоор тий уран мориулах зорилгоор бас үргэлж хийдэг. Тэгээ энэ дэр бас нийт чатарчтай бол хийлж байгаа. Тэр шин дэлхийн 2 номерыг хожлоо тий. Дэдтер бол зүгээр блиц тэмцээн байгаагүй. Лизэн дэлхийн аварга дээр 6 дугаар ширэн дээр. Энд бол би юу гэдгийг тухайн үед бид нар чинь ихтэй айхтар тийм PR менежер энэ төр юу юм байхгүй шүү дээ. Тэгээд бол маш том миний хувьд бол маш том урам зориг. Тэгээд хойч үйдээ ч гэсэн тий. Дараа дараагийн үйдээ ч гэсэн үзүүлэхэд маш гоё байдаг байхгүй. Тэгээд ингээ харахад бол энийг яагаад хэлчихэв гэхээр потенциал буюу тий. Ерөнхийн мэдрэмж байглаас өгсөн тэр өгөгдлөөр бол дутахгүй юм байна. Тэгвэл юун дээр ажиллахын тулд тодорхой болчихж байгаа байхгүй. Тэгвэл энэ хүмүүсд 12-оос дээш насны дасгалжуулалт болон тий. Системтэй тэр бэлтгэл. Урт хугацаанд харах тий. 2 3 жилээр 4 жилээр харах. Энд дээр тут тийм байна. Тий. Тэгээд ерөөсөө дандаа нөгөө өнгөн хэсгээр нь явсараагаад алдсан. Одоо нөгөө сайжрахгүй байгаа шалтгаан юм. Тий. Дэлхийн аварт орол, дэлхийн аварт сайн байвал тий медаль авчвал оо хэвчэ мундаг гэ бодож байна. Тий. Гэтэл яг үүндээ тэр сайн хүмүүс чинь дэлхийн аварт орохгүй байгаа гэдгийг ерөөсөө тооцоолоогүй байдаг. Тий. Дэлхийн аварт чинь бол өсвөрний дэлхийн аварга тий. Сайн шатарчдыг хятадын жишээ харахад тий. Нэг удаа аваад болдог байхгүй тийм. Нэг төрүүлэгч юм уу нэг удаа медаль аваад болчих. Үндсэн зорилго маш том байдаг, маш алсыг гарддаг. Урт хугацаагаар хард, хугацаагаар харддаг тий. Тэгээд энэ дээр бол би хятадын одоо шатрын нууц гэж хэлж болно тий. Одоо юу гэдэг хайпер модерн гэж Алиахин Капланкагийн үеэс ахуулаад тийм ээ. Шинэ үе даа Ботвиник дараачийн за тэгээд Карпо Каспаро үе тийм ээ. Тэгээд шинэ үе ирчихэд шатрын үед. Тэгэнгүүт энэ дээр ингээд орч школ гэж байдаг гэж яриад байгаа шүү дээ. Энэ бол ингээд салбарлсан уу салбарлсан үнэн. А гэтэл одоо хятад сургууль гэж бас байгаад байгаа байхгүй. Энэ чинь өөрөө юу гэдгийг энэ дээр бол нэг оюун санааны нэг тийм одоо том гүрэн улс гэдэг талаа утгаараа тэр хүмүүс ямар нэг юм хуулбарлаа гэх байхгүй. Магадгүй тэр Күнзийн сургаал те тэр Даугийн тэр одоо өөрийгөө таних чийвд юм уу те тэр нэг өөрсдийн тэр нэг философи ш те тэрэн дээр ингээд суралцсан учраас хятадууд маш хүчтэй сүүлийн нэг 15-аас 20 жилийн өмнө гараад ирлээ л те тэр бид яг ямар бодлого баримтлаад байна хятад тийм тэгэхээр бол яг ингээд хүлийн зөвшөөрөгдсөн зүйл гэж байгаа байхгүй хятад дээр одоо жишээ нь 12-оос дээш насны хүүхдүүд юу хийх юм тэр одоо хүмүүс бол ингээд сайн гэсэн болом номыг уншаалч юм уу те тэрөөсө дандаа судалгаан дээр явах хэрэгтэй хүүхдийн өргүүдийг үзээд тий өөрөөр тэгэхээр тэрийг өөрөөр нь үзүүлээ. Тий тэгээд анализ буюу энэ задлан дүн шинжилгээ гэдэг ба ш тийм. Энийг хийх хэрэгтэй. Тэгээд одоо миний одоо гол одоо хүүхдүүдтэй ажилдаг тийм ээ гол ерөнхий бэлтгэлийн чиг хандлага бол энэ. Тэгээд ингээд сурчингууд хүүхдүүд шал өөр болдог. Тэрний наан одоо зөндөөлнүүд байдаг л да. Тэгээд би өөрөө яг баян тацралтгүй суралцаад явж байгаа. Тэгээд
магадгүй зарим тал дээр алдаад явж байгаа гэж үүсэхгүй. Гэтэл ямар ч байсан энэ нэг хамгийн чухал юм байна гэдэг нь би өөрөө яг нөгөө ид тоглож жохтой очоод одоо тэр сайн сайн шатгачтай ойр зуур ярилцах тийм ээ сайн баг тасгалжуулагч нартай ярилцах тэр үеэр мэдж авсан байхгүй. Тэгээ би өөрөө тэр одоо Чехийн алдартай тасгалжуулагч Конопко гэдэг Монголд ирсэн. Тэгээд тэр багшаас бол яг гол юм би ойлгосон гэж бодож байгаа. Тийм. Гэтэ энэг бол цаг хугацаа харуулж шээ тийм. Үнэхээр ойлгосон байна уу юу? Тэгээд яг манай тэр ган эрдэн шавь дээр ч юм ингээд илрээд явж байгаа. Энэ бол яг баталгаатай бас биш тийм ээ. Тэр бол юу ч болж болно. Гэтэ ямар ч үсэн ингээд ерөнхийдөө бол миний хувьд бодлоор бол яг гол хийх ёстой зүйлээ бол ямар ч үсэн ингээд бариад авсан гэж үзэж байгаа. Тийм. А энийг бол одоо цаашаага дан ганц одоо надуулаас яг тийм бүр айхтар тийм амбиц бол бас байдаггүй тийм. Яг өөр дөрөө нуугаал тийм ээ. Над дээр л явбал би зааж өгнө гэдэг тийм ээ. А тэгвэл энийг бас одоо мэдээж хүн арай хэц олсон магадгүй сурсан юм а тийм. Тэгээ шууд бас хэлээд өччихгүй л байх тийм ээ. Энэ дээр бол бас өөр олон зүйл нөлөөлөх байх. Гэхдээ ямар ч үсэн миний зүгээр чинь хүсэл бол одоо ирээдүйн нэг 5-аас 10 жилдээ нэг супер их мастертай бол болох бол бүрэн бололцоотой. А тэгээд энийг бол ганц тасгалжуулалт сайн байгаад болохгүй шүү дээ тийм үү? Энийг зөв их таниулах хэрэгтэй. Аа, том баг бас хэрэгтэй. Одоо нэг санхүүгийн асуудлууд байна тийм. Аа, дараа дараагийн төлөвлөлтийн харилцааны гадаад харилцааны тэмцээн уралдаан ямар тэмцээнд оролцох уу гэдэг асуудлууд бас ард ардаас оршиж байна тийм. За, хоёр юм айгүй яа онцлж хэлээ. Аа, нэгдүгüрт дэлхийн номер 2-т бичигддэг хүнийг тэрийг илүү цагийн унгаж минут 30 секундтэй үлдэж очно гэдэг бол энэ бол бүр юм түүх болж үлдэх, домог болж үлдэх тийм одоо өрөг амжилт байгаа. Тэгээ бас тэр өргийг би нэгдүгээрт одоо яг подкаст дээр шууд ам авч. Тэр өргийг гүндэ байхтай хамт суужгаад би ч одоо нэг өрөг мөр ингээ тайлбарлаад видео оруулдаг байхгүй юу? Таны хит хитэн дурсамжтай өргүүдийг бас тэгээд яг тэр карванатай тоглосноос эхлэе шууд ингээд дараа нь хоёлаа жич тайлбарлаж оруулъя тийм үү. За тэгээ нэгдүгээр та. Хоёрдугаарт за юу ярих гэж барьчихв. Бэлтгэлжилттэй л холбоотой юм. Тий. Тий. Бодож ижлээ. За байж би санахаар л. За тий. А тэр бол тол одоо нөгөө сайн хэлж штэ тий гондох мэн одоо дэлхийн түрэн тавлагтын аргад явааддаг карбоныг хоцсон. Тэгээ одоо тэр үед болохоор одоо стандарт өөрхн ритмийг автоматар тавиад 2530 гэдэг ингээд шууд тавиад хэвчихсэн. А тэгмүү тэр үед бол ерөнхийдөө манай нөгөө Монгол тамирчны хувьд одоо санхүүгийн асуудлаас ч гэдэг юм уу тий. А тэг ерөнхийдөө бол нэг гадаашаа тэмцээн уралдаанд явахдаа шууд одоо ноорн бал авах боломжтой тийм тэмцээнүүд голчлон стандарт төрлийн тэмцээнүүдэд явдаг. А тэгмүүд тэр үед болохоор гундаахын үеийн хувьд болохоор асар том зориг гаргаа тий. А төргөн тоглолтоор би одоо энэ 2530 гэсэн одоо энэ рейтингээс илүү хэмжээнд бас байна гэдгийг одоо батлан харуулж бол чадсан байна л та тэдгээр тэмцээнд яваад. Яг л тийм тэмцээнүүд явна гэдэг чинь өөрөө бол асар том бас их төрлийн. Анх нөгөө нэг аймагаас анх нөгөө аймагаас хот руу явахдаа бас тэр зоргийг гаргасан байлээ шүү дээ тий. Би санджлаа тэр хоёр дахь зүйлээ. Түрүүн маш гоё үнцгийг гаргаж ирж хэллээ. Энд дэр эцэг эхчүүд бас фокуслаараа гэж хүсэж байгаа нөгөө өнгөц хэсгийг харангуутаа энэ хүүхэд чаашаа явах юм байна. За бэлтгэлээ хийя. Гэт ингэ шийдэжтэй. Одоо шил бол улсын аврах төрөлгөнд за Азад нь бэлдээ. Азад нь дэжүүд тоглол заадал хийдэн бэлдээ. Тэ? А гэтэл бодит байдал дээр бусад одоо тэр суперүүдийг гаргаж ирээд байгаа улсууд тэн дээр фокуслахгүй. А юун дээр фокуслах гэхээр илүү жоох урт хугацаагаар хараад бүр тэр холын хүрэх зам дээрээ очиж хараад төвлөрөөд тэн дээрээ бодлогоо боловсруулад сургалтын арга барил санхүүжилт яаж зарцуулах вэ бүх юмнуудаа ингэж ухаж харддаг юм байна гэдэг зүйлийг айгүй тодорхойлж хэллээ. Тэгэхээр эцэгчүүд маань одоо цодор хүүгийн тэмцээнд ингээл алтан медаль ингээл жоох хөөхтэй авъя л та тий. Тавтад долоотой. Тэгвэл за наа чи шанстай хөөхтэй. Тэгвэл тэмцээнд тоглохгүй бол за болоё ч гэдэг юм уу тий. Амжилт үзүүлэх бол тэгэхээр ингэж өнгөц битгий байгаа сайн гэдгийг би бас нэмээд ингээд урайлж байна тий. Илүү урт хугацаанд нь хараад хэдүүлээ явцгаая. Бол өнөөдрийн улсын аврах гэдэг бол яг өнөөдрийн тийм том амжилт мэдээ. А гэхдээ өнөөдөр тэр хүүхд улсын аврагад төрүүлээгүй ч юм уу ихний 3 байлт ороогүй байлаа гэд тэр хүүхд магадгүй ирээдүйд супер их мастер болохгүй тийм магадгүй их мастер төрөхгүй гэсэн үг бол биш. Ерөөсөө бид нэр бүр алсаа харж л ерөөсөө маш томиг сэтгэж яхах хэрэгтэй гэдэг тодруулж хэлээд байгаа юм л та. За хэдүүлээ одоо нэг ийм асуудал руу орцгоё. Шатарчин одоо хүн болгоо. За шатарчин гэж тодорхойлоод яг бас мэрэгжлийн спортоор урлагаар явж байгаа бүхэл хүмүүст хүндрэлтэй бэрхшээлтэй замууд бол
тулгарч гарч ирдэг байгаа тий. Тэгээд таны хувьд яг тэмцээн уралдаанд явход тер нэгт бэлгэл сургалт дээр дасалжуулагч одоо багш ер нь за бэлгэл сургалт дээр за тэгээд эдгээр бүх асуудлууд дээр ер нь ямар ху хүнд хүнд бэрхшээлтэй асуудлууд тулгарч исэн бэ? Тэгээд таны хувьд нэгдүгээр хоёрдугаар тус ерөнхийдөө нийт масс юм аа хувьд ямар ху асуудлууд байна? Тэгээ нөгөө би анханасаа хэлсэнтэй түрүүн дурддагдсан баг. Баг байхад нөгөө тэмцээнд тийм одоо дэлхийн аврагт явах гэж бараг хөдөөнөөс хот руу орчих гэж зардал дээр асуудал гарч ирсэн байх шүү дээ. Хамгийн анхдагч тэр энгийн наадлын юм дээр. Тэгээд олон улсын тэмцээнд явна гэдэг бол маш хэцүү байсан. Миний хувьд бол маш хэцүү санагддаг ус яг үүнд. Аав ээжигээ тэгээ бүтэн сар гүйлгээл те. Энэ тэнд бичиг өгөөл тухайвч мөнгө бас муутай компаниуд хөлдөрөө босоогүй тийм яг хэцүү л байсан л. Тэгээ тэр үед ингээл арай хэж явна гэдэг бол маш хэцүү байдг ус байхгүй. Тэгээд миний яг нөгөө нэг 2006 онд насан туршид улсын аваас мөнгө медаль аваад тэгээ тухайн үед Монголдо бол ерөнхийдөө хоёрдогч тар чинь болж байгаа гэж ойлгож болохоор тэр үеэс эхлээд одоо манай Лүндэжин цаах маань сэргэлэн гişü аасан тий. Эндээс эхлээд намайг бол одоо өдий хүртэл одоо хүртэл ч тийм ээ. Тэгээ байнгын дэмжиж тэр бол дэмжлэгт ганцхан мөнгө орохгүй тийм ээ. Сэтгэлийн дэм тийм ээ. Өөр маш олон зүйл ордог. Тэгээ биний одоо бас үлгэрлж явдаг хүмүүсүүдэд нэг л тий. Тэгээд Лүндэжин цаах маань эхлээд тэндээс эхлээд би ингээд сэтгэл зүйн хөвд нөгөө нэг тий. Арай гэж олдог байсан юм чинь хам тий баг нэг өдрийн дотор зардал мардлаа гаргуулад олуулад явчихын гоч хүн шал өөр болчихж байгаа байхгүй нөгөө нэг хүүхэд нөгөө 10 өдрийн дараа бэлтгэл хийвэл тэмцээнтэй гэвэл бэлтгэл нь шал өөр болдог шиг миний хувьд яг тэгж илүү хурдан сайжрах үнс тавьчихсан л тай. За тэгээд явжгаад 2009 онд шунхлаа группийн группийн тамирчин болсон. Тэгээд бас нэлээ олон сайхан хүмүүс манд тусалсан. Манай одоо багшийн талигаас багшийн маань төрсөн дүү бүрүүсүр аах маань гэсэн. Ерөнхийдөө тэр компанид оруулж өгсөн. Тэгээд энэ бол одоо миний амьдралын одоо хамгийн том бас хамгийн үрд одоо сайхан тийм дэмжлэгүүд нэг байсан л да. Тэгээд Лүндэ аах маань бас ингээл чадлаараа тий өөрөөсөө гаргаж чадахгүй хүн ингээл ямар ч байсан асуудалгүй явуулаад тэр хүрхсэн. Тэгээд тэрний дараа нас эхлээд одоо толгоо өвдөх зүйлгүй болж байгаа байхгүй. Компани тамирчин одоо тодорхой жилд 3-4 тэмцээндээ бол тасралтгүй явах боломжтой. Бүр хувц сунраар хүртэл хангаж өгдөг тийм ээ. Тэгээ би чинь бүр өөрөө одоо энэ дээр ингээд нэг баанер байршуулах тийм тухайн үед одоо Монголын номер 1 байсан учраас яг ингээд шунхлаа гэсэн тийм баанера байршуулад шатарч дэр ингэж явуул их зүгээр юм. Одоо нэг Магнус Карлсенгаас хэлсэн шүү дээ. Тэр мэтлэн ингээд тэр талын бүх талынхын тусалцааг үзүүлж ийсэн. Тэгээ тухайн үе одоо цахирл байсан манай Батгшиг ах маань гэдэг. Маш одоо шаяхтар шатар бол ингээд сонирхол яваад ахгүй ч гэсэн одоо хүртэл би одоо тамирчнаар байж байгаа. Тэгээд ер нь бол тэрнээс эхлээд тэгээд 2012 онд ирээд их мастер болоод хоёр өрөө байраа шагнуулж исэн компаниасаа. Миний бол одоо Монголын шатрын түүхэнд байгаагүй том үнэлэмж л дээ. Тэгээд яг их мастер цолоо хүртээд яг албан ёсоор бол маш их нэр хүндтэй байсан л да. Тухайн үед яг их мастер болсон хүмүүс бол нэлээд баг байсан. Анх шарвах тэгээд яг бачлуу байж болсон. Тэгээд яг гаднаас нэг их мастер тий олон улсын тэмцээнээс тэгээд тэр дундаа бүр олимпиадаас их мастер байм баал авч байгаа гэдэг утгаараа тийм ээ. Энэ бол бас анхны тохиолдол. Тэгээд тухайн үед 2530 гэдэг чинь хамгийн өндөр рейтинг байсан. Тэр дараа нь бол манай бачлуу 2571 болгосон шүү дээ. А миний хувьд нөгөө цаашаа бол Белиз рейтинг 2667 хүрээд дэлхийн топ 100 бас нэг удаа орж исэн. Иймэрхүү үед бидний одоо хамгийн дээд амжилтуудын л нэг одоо тэр хэсэг нь байсан. Тэгэд энэ бол одоо миний хамгийн оргил үе гэж боддог тийм. Тэр энэ дээр бол зардал мөнгөн дээр бол тэгээд хүн бол өөрийгөө би бол боддог юм зүгээр тодорхой хэмжээнд таниулах хэрэгтэй тийм. Тэрнээс биш а би тоглолт юм а тэмцээнд явах явъя тийм. Уг нь авьяастай штеп гэж болохгүй л тийм. Тийм. Гэхдээ уг нь тэгж дэмждэг хүмүүс улс орноч биш штеп тийм. Одоохондоо Монгол улс маань тийм биш болохоор ямар ч үсэн өөрийгөө ямар нэгэн байдлаар харуулах хэрэгтэй тийм. Энэ дээр бол би тэгж зөвлөх байна. А тэгээ бусад одоо шатарч одоо яг одоо тэгвэл тэмцээн уралдаан тий зардал мөнгө одоо асуудалтай хэвэр байгаа юу гэвэл байгаа нь үнэн гэхдээ хамаагүй сайжирсан. Шигшээ багтаа болсон. Би өөрөө 2013-аас 17 онд шигшээгийн тамирчин байлаа тий. Тэр үедээ бол ямар асуудалгүй байнгын цалин хөлс авах. Тэгээ одоо нэг төр хэсэг буугаад одоо сайхнаас эхэлсэн. Жилийн өмнөөс эхэлсэн.
ингээд шгшээ багтаа байна. Аав ээж нэрийн итүүх оролцоо нөгөө нэг тэнцвэрэл алдчихгүй бол тийм ээ. Тий. Хүссэн тэмцээнд нь явуулна гэдэг арай тахгүй бол тий. Маш их дэмжлэг аав ээж нараас гарч ирж байгаа. Тий. Эцэгчүүдийн тэр дэмжлэг бол үнэхээр одоо Монгол шитрэг бас авч явж байгаа гэж хэлж болно. Тэр тодорхой хэсэгт бол. Тэгэр бол яг нөгөө нэг тэр стратеги тэг төлөвлөгөө боловсруулаад 2600 700 та их мастер. Би бол 600 бол ярихгүй байгаа юм. Ягаад тэгэхээр 71 хүрж байгаа боломжтой байна те. Чин Blizzard ингээд 600 гарч болж байна. 700-ийн тухай ярих хэрэгтэй. Тий. Зорилгоо том ярих хэрэгтэй байхгүй. Тэгээ 600 гэдэг бол ерөнхийдөө магадгүй цаг хугацааны хувьд бодлоо. Жишээ нь би бол өөрөө бас гэж дүгнсэн байхгүй. Яг ингээд би ийм бэлтгэл сайтай те. Яг ингээд тогтмол тоглоод би магадгүй Европт ч юм манай шавнер Европт ч юм уу. Нэг жил гарын тоглоход 600 гэдэг рейтингийг бол босхой давчих болоо одоо байгаа сайн сайн хүмүүсийг тоглоулахад боломжтой гэж үзэж байгаа. Тэгэхээр 700-ийн асуудал яригдчих. 2700. 2700 гэдэг бол үнэхээр хатууд. Тийм ээ энэ бол үнэхээр жинхэнэ зорилго тийм ихний хилжинд. Энэ зорилго төрөхийн тулд мэдээж урт хугацааны маш том төлөвлөгөө, тийм детал нь одоо наривчилсан төлөвлөгөө, санхүү маш том баг тийм ээ. Магадгүй улсаараа тэр холбоогоороо тийшээ харж ижил очих байх гэж бодож байна л да. Тий. Бодлогоор очих. Тэр зогсоол. Гэтэ би бол хол гэж юрээс үздэггүй байгаа. Тий. Тэнцэл болно шүү дээ. Тий. Тийм байна. Тий. Одоо чинь тухайн үед үди би одоо нэг үлгэр домогч хэл тий. Нөгөө нэг онгоо байдаг манай юу олимпиад тоглосон тий. Хатнаах шорттой тоглосон нь ажил шорт. Алдартай их мастер шүү дээ. Тэгээд чи я чи яач юу гэсэн чи харна шорттой тоглоо очгочлоо гэдэг. Гэсэн чи өмдөдөө тоглохгүй байсан. Тэгээд яасан гэхээр ингээд анх гэдэг манай оо тухайн оо хамгийн номер 1 чтар чи очоод тий. Шортын өмнө чичиржсэн байж тээ. Тий. Өөрөөр хэлж байгаа байхгүй үнэхээр салганаадсэн. Хэдэн ихний 1 минут төрөөс ингээд. Хэдний 30 40 минут. Чичирээд байсан хөл ингээд салганаад арай гэж хөлөө барьжсэн. Тэр үедээ харьцуулахад тий. Тэр бол ингээд манай тэр хатнаах бол ингээд давцсан байж тэр тий. Тэгээ баг тэнцсэн гэдэг үлээ дээ би тэгж санаж байна. Аа тэгэл дараа нь шарваах маань Иван Чүктэй тэнцээл те. Энэ болгон чинь байхгүй. Тэгээ энийг одоо дараа нь одоо манай Бацлуун бол гэрээтэй сүүлийн олимпиадад тэнцэжсэн. За тэгээ миний хувьд одоо ингээл Накамуратач тэр те, Вангиутач тэр 700 удаа зөндөө тоглож исэн. Одоо бол манай тим сонирн биш болсон байхгүй. Манай хүмүүд бол илүү амбицит урагшаа харж байгаа. Тий илүү том харж байгаа. Аа гэхдээ зүгээр хараад байх биш. Яг тэр бэлтгэлийг тэр систем те байж ийж хүрнэ. Тэрнээс биш яг одоо өстой гоё гэж тоглолдог. Тэ зөвхөн ингээд өнгөний хэсгийг хараад болно гэж бас бодож болохгүй л те. Энэ дээр түрүүн гуруула бас ингээд зарим үзэгчд маань зарим одоо сүрийн тамирчид маань ч юм уу те яг бас ойлгохгүй байгаад байгаа энэ үгийг бодлого гэж яриад байна те хэдүүлээ. Том бодлогоор хүрнэ, том системээр хүрнэ гэж яриад байна. Энийг жоох ингээд задлаа. Яг том бодлого гэж юу яриад байгаа те гүнах. Тэгээд энэ дотор ямар ямар хүчин зүйлсүү танихаар байх юм байх ёстой вэ? Тийм. Альва бодлого гарахаас өмнө тэгээд тэр салбарын те магадгүй улсын мөрөөдөл гэж байгаа байхгүй. Тэ ерөөсөн ч мөрөөдөл шүү дээ. Бид нар ч одоо 2700 удаа болт тамирчин байвал гэж мөрөөдөж байгаа шүү дээ, тэ. Өмнө нь бол яг хоёр ямар ч их мастер гараагүй байхад манай Лундайх мань ярьтیں۔ 80 онд, тэ. 70 онд, 80 онд Монголоос хэзээ нэг их мастер төрөх юм болдоо гэж бодож ирсэн үеигээд. Тэгэхэд одоо бид нар 14 их мастер гарцсан байж байна, тэ. Тэгэ дэлхийд бол тийм доогуур биш. Ренктэй одоо чансаатай шүү дээ. Эхний одоо 52, 52, 51-т байгаа, тэ. Би намайг анх яг олимпиад явахад 76-д байсан шүү. Тэгэхээр бид нар хэдэн байр ууршилсан байна. 76-аас те 20 хэдэн байр ууршилсан байж. Тийм, яг одоогийн байдал. Тийм, тэгэхээр нөгөө улсууд нь ч адилхан хөдөлмөрлөж байгаа. Бид нар ч адилхан хөдөлмөрлөж байгаа үед ингээ гүцээд байна, тийм. Тэгэхээр бодлого гэдэг маань өөрөө дан ганц супер их мастертай болох бас биш л дээ. Тэгэхээр энэ нөгөө салбар салбартаа те. Ер нь зүгээр нэг одоо стратеги төлөвлөгөө гэж ярьж байгаа шүү дээ, тийм. Ямар нэгэн зорж байгаа, тийм ээ, мөрөөдөж байгаа зүйл. Тэрэндээ хүрэх арга замууд тэрийг наривчлаад яаж хүрэх юм те шатар дээр бол одоо юу гэдэг юм төлөвлөгөө гэж нэг асуудал байгаа шүү те төлөвлөгөө тавихын тулд байрлал үнэлэх хэрэгтэй байрлал чи ганц өөрийгөө хараад үзэхгүй тийм ээ байрлал үнэлэхээс өмнө айл яах чи гэдэг асуултанд хариулах хэрэгтэй гэж гэлэх юм уу маш олон зүйлс тогтдог байрлал үнэллээ төлөвлөгөөгөө тавилаа яаж хүрэх арга замыг тодорхойлно тактикийн стратегийн тийм ээ ингэж тэр одоо тооцоолох тийм ээ тооцоолох талаа
ийм одоо цогц зүйлийг л хэлж байгаа. Тэгээд дан ганц одоо өсвөрэн шидртэй яаж болох тавих юм. Одоо сайжруулах юм тийм ээ. Тэгвэл энд хүрхэхийн тулд эдгээр нь хоорондоо холбогдоод тийм ээ. Эдгээр нь хоорондоо бие биенээ нягт холбоотой зүйлийг л бодлого гэж би хэлэх болов уу гэж бодож байна. Илүү уян хатан цогц тийм ээ. Ийм зүйл. Энэ нэг ингээл 700 таа их мастер болсон чинь арынх нь нөгөө хүүхэд нь тийм дөнгөж нэг 2400 таа яваад идэг тийм ээ. Гэтэл тэрийг хайцсан болж таарчж байгаа байхгүй юу? Тэгэхгүйгээр яг ингээд ардан залгаад явж байдаг. 600 таа 700 таа хүн гарахын тулд 600 таа нэлээ олон хүн байх шаардлагатай болно да тийм. Тэрний ард 500 таа нэлээ олон хүн байх шаардлагатай. Ингээд эн чинь бодлого шүү дээ. Тасралтгүй яаж явах юм гээд. Одоо жишээлбэл шатраар ярих юм бол тэнд оюуны мадлахад нэг бод яваад байх байх юм шүү дээ. Олон бод нь. Тийм бүгдээрээ баг болж явна. Яг зөв одоо нэг нэг байрлал үнэлнэ гэдэг нь бид нэр одоогийн бас шатрын салбарын яг Монголын хөгжлөө үнэлэх хэрэгтэй гэдэг. Тэгээд одоо яг хэдийг мастертай байгаа. Яаж хүрсэн тий? Эднэрт ямар асуудлууд байсан энд хүрэхэд. Тэр асуудлуудыг нэг нэгээр нь ингэж шийдээ тий. Аа бас шатртай холбож их гоё хариуллаа. Тийм байна. Аа өөр ерөөхдөө нөө ер нь нэмэлт нэм хавчулчихаар танд гоё юм. Надад ч яг энэ стайл бэрхшээлтэй байсан. Нэг ийм хүндрэлтэй асуудал гарч ирсэн гэдэг ч юм уу нэг юм. Тэр нь жоохон юм одоо за бэрхшээлтэй асуудал фоны байх гэж байна шээ. Гэхдээ ер нь нэг тиймэрхүү нэмэлт зөвлөд байна уу? Одоо хөгжилтэй эмгэнэлтэй хөгжилтэй гэсэн үг. Тэгээс үүд бодоход одоо бас нэрэч одоо юу тэнэгэл байждаа ч гэдэг юм уу те. Тиймэрхүү үед байсан байсан. Гэхдээ яг одоо яг энэ сэдвтэй холбоод ярихаар бас ер нэг нэг юм юу аахгүй за энэ дэр би одоо арай жоохон тийм үү хошин талтай. Нэг онгоцноос хоцорчхоор амир сайн тоглоод юм санагддаг болсон юм аахгүй. Энэ чинь өвн нь бол эмгэн дээ зүгээр. Онгоцноос хоцорно гэдэг чинь энэ улс чинь ингээд юм төлөвлөхгүй байх тий. Чи өөрөө тэр сайн билээд авахгүй байх тий. Ингээд чи дандаа чинь яг л ер нь хату билээд аваад ирсэн. Тэгэд хату билээд авч ирсэн зардал мөнгө муу та. Ой хамгийн амтханаас нь авнаа гэж хэлдэг байсан шүү дээ. Тэгэн гутаа нөгөө нэг анх тэр дэлхийн оюутны дэлхийн явагт орох гэж хоцорчсон. Тэгээ багаараа зүрх. Тэгэд төрүүлсэн тий. Тэгэн гут бас бодож байгаа байхгүй нээрээ ингээд. Тэгэд тэр эн чинь нөгөө ганцхан над тохиолдсон юм биш. Монголчууд нэг ярьдаг байхгүй. Нөгөө замын ингээд зам цаад тарах юм бол бацтнаар ирлэн гэж ярьдаг шүү дээ. Тийм байна да гэж ингээд бас юу гэдэг энэ эмгэлтийн үүтэ хөгжлөлтэй юм гэхтээ яг нэг сүүлд нөгөө тэр карбоныг хожидөг тэр дэлхийн аварт явдаг жил Бимбагут өөр бас онгоцноос очроод тэгээ газраар ингэж бэйж ороод арай гэж онгоцондоо сууж явж ирсэн байхгүй юу. Тэгсэн чинь би яг нөгөө одоо би сайн тоглох юм. За энэ дэс бид нар юу сурах вэ гэхээр барцтаа сайн гаргах хэрэгтэй байна. Би нэг сонирхолтой зүйл хэлэх юм. Одоо ингэ эмгэнэлтэй ч юм шиг тийм. Аа нөгөө 14 он сонирхсон дэлхийн аварга Сингапурт очиж төрүүлж байгаа байхгүй юу? Төрүүлэхээс өмнө яасан гэсэн чинь хамраад алилгцсан. Хүнд ингээд гимтээд хамраад алилгцсан. Тэгэхээр ингээд яг адилхан байгаа даа тийм. Бартц сай гарсан байна. За бас. Яг энэ бол сонирхол. Ер нь бол хүн дараа төрч болгоод ямар нэг тодорхой хэмжээний байдгаар. Жохон маш их баянтай явж байгаа. Явах үртэй баянтай. Жохон weird асуултанд гоё хариулт авчихлаа. За. Ингээд танд нэмэлт одоо подкаст маань өндөрлөх төгчин. Тэгээд гүнэхээс асуугаагүй үлдсэн нэмэлт асуултууд юу тавэ? За, гүнэхээс нэг их асуумаар байна. Юу юм маш товчоор одоо хэлвэл таны амжилтын нууц юу? За. За, миний амжилтын нууц. За, нууц мэдээж хүн болно байдаг те. Тэгээ яг нууц гэхээр нөлөөлөл тийм үү? Иргэн тойрны модгүй яг үнэндээ ямар ч тамирчин хүн ганцаараа энэ амжилтанд хүрэхгүй байсан. Тэгэхээр нөлөөлөл гэж бодохоор маш олон зүйлээс хамаартай болчих жоох байхгүй. Тэгэхээр одоо миний одоо хүндэлж авдаг тий хайртай бүхэн л гэж би хэлэн дээ. Яг товчхоноор хэлвэл нэгдүгээр нь чинь шатар өөрөө. Шатарт би хайртай уу тийм үү? Шатарын буйнд гэж ярьдаг. А тэгвэл бас миний ойрын гэр бүл тий үр хүүхэд одоо юу ядгийг намайг одоо тэр энэ амжилтанд хүрэхэд нөлөөлсөн бүх зүйл бол яг тийм эрэг сайхан зүйл түгнийг олж харах чадвар тийм ээ. Тэгээд энэ тасралтгүй хөдөлмөр. Мэдээж тэр ямар ч тамирч хүнээс одоо ийм зүйлийг шаардж байгаа ямар ч спорт тийм ээ. Тэр одоо спортын хатуужил хөдөлмөр өөрийгөө тодорхой хэмжээнд ялан дийлэх танин мэдэх энэ болгон. Тэгээд миний зүгээр хамгийн гол зүйл бол би зүгээр дуртай юм л олцсон. Тийм.
би үнэхээр дургүй байсан бол ингэж тийм цаадвар хэшээл те тэр микрний нухсанд явахгүй шүү дээ тийм ээ те тэр эсийн гутал өмсөд 20 цаг Улаанбаатар үүрэн гагаас 12 одоо энэ Улаанбаатар орохгүй шүү дээ тий Тэр энэ бас одоо 3 сар алхахгүй тий бас 3 сар алхахгүй тий Тэгэхээр би амгийн гол нь дуртай зүйлээ олсон дуртай зүйлийг нь олсон аав ээж дээ маш их баярлагдав Тэгээд тэр шатраар дамжиж тийм ээ танилцсан за цатрын тэр буйнд ингэж тэр газар үзэж тийм ээ найз нөхөдтэй болсон тэр зүйлэрээ бүх зүйлэрээ талархаж явдаг энэ хүн бол нэлээд талархаж явах хэрэгтэй Тэгээд би яг нэг эцэст нэг зүйл хэлэхэд ер нь ямар нэгэн саад одоо тийм ямар нэгэн зорилго төр бид нар одоо бол зорилгын төлөө байгаад мэдээж дэлхийн одоо эхний одоо 51-т байгаа юм бол одоо тэгвэл 10 байр үргэлжлэе л да тий 700-та их мастертай болё л да тэгэхээр эхний ээлжинд 600-та их мастертай болё Тэгээ энэ болгон дээр тамирчин хүнд хамгийн их дутдаг зүйл бол эхлээд нэг тэр нэг тэмжин байдаг байхгүй тий ямар нэгэн одоо өмнө жишээ нь ямар ч одоо түүхгүй ард хүмүүс бол одоо эргээд бид нар муу байгаагаа мэдэхгүй шүү дээ тийм ээ сайн байснаа мэдэхгүй байгаа юм чинь муу байгаа мэдэхгүй шүү дээ тэр бид нар өөрсдөө тамирчин хүн мөн ганц одоо энэ спорттой биш өөр олон талын бас мэдлэг боловсралтай болох хэрэгтэй мэдлэгийг дээдлэх хэрэгтэй тэр дундаа өөрсдийнхөө явсан мөр тийм одоо монгол хүн гэж байгаа бол монголынхон түүхийг үзэх хэрэгтэй монголын шатрын тамирчин гэж байгаа бол ямар шатарчд чинь ямар одоо амжилтууд үзүүлж ирсэн тийм төвнөөсөө урам зориг авах хэрэгтэй алдаа нь юу байсан тэндээ суралцаад явах хэрэгтэй тэгэхээр би ямар ч байсан өөрийнхөө яг тоглож явах үедээ бол тодорхой хэмжээнд өөрийнхөө жимийг бол гаргасан аа тэгээд яг энэ жимийгээ одоо алдагдуулахгүйгээр одоо яг өөрөө тэр хүүхдүүдийг дээш нь гаргахын төлөө яг одоо сэтгэл зүрхээ зориуллаад тасгалжуулагч хийгээд ингэ явж байгаа тэгээд би бол ирээдүг их гэрэлтээр харж байгаа шүү дээ тэгээд энэ бол нэлээ өөдрөг шүү дээ тий тэгээд өдөр нь бол болно аа тэгтээ яг тэр нөгөө нэг тэр ямар нэгэн тий түүх рүү өнгөсөн ч үргэлж тэр шатраас олж авах гээд байгаа яг миний хувьд шүү тэр тэнцвэрээ юу ч бити алдаарай л гэж хэлэж байна тий бүх юмд одоо өнг будаг холиол тийм ээ мөн яг өнөөгийн одоо би их мастер үний хувьд энэ нийгмиг юу гэж үнэлж яах хэрэг тий магадгүй нэг фейсбુક дээр ганц мэдээ тавихад ямар ч нягтлахгүйгээр тийм ээ тэр мэдээг уншаад хүний уурыг хүрэхээр л юм бичсэн байж байгаа байхгүй юм. Энэ чинь нөгөө нэг тэр мэдээг хэн бичсэн, яах гэж бичсэн гэдгийг ойлгоно гэдэг маань одоо шатарчин юм бол шууд мэдчихэж байгаа тийм ээ. Энэ зөвхөр тэ хандалт авах гэж байгаа. Ойлгомжтой шүү дээ тийм ээ. Нэг юм нэг талаас ингэ харж байгаа. Тэгэнгүүт одоо нөгөө хэрсүү байцгаа гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хэрсүү иргэдийг бэлтэх гол одоо энэ чадварыг эзэмшүүлж байгаа зүйл бол яг нь миний ойлгож байгаагаар одоогөр бол шатар бол хамгийн одоо тохиромжтой бөгөөд хамгийн гол нийцж байгаа спортын төрөл юм аа. Тэгээ энэ спортын төрлөө хөгжүүлэхэд өөрийнхөө чадах чинээгээр оролцоод явна. Мэдээж түрүүний ярьсан миний тэр судалгаанууд тийм ээ. Энэ зүйлүүдээ бол ямар ч юм ингээд баг багаар хийж яваад одоо бас утахгүй бас өөр юм гисэн яг Монгол их мастер хүн энэ одоо шатрын ойлголтууд дээр ямар юу өгөх юм бэ тийм ээ. Эхлээрээ бас юм ном сурах бичгүүд тийм ээ. Ямар нэгэн зүгээр ингээд хуулаа тавихгүй орчуулахгүйгээр яг өөрөө бүтээлч байдлаар ингээд хийж энэ хүүхдүүдэд ингэж энэ өөрийнхөө одоо би хүн болонд тулч хайрцаж чадахгүй учраас ямар ч юм ийм байдлаар мэдлэгээ төгөө гэсэн ийм үдэ зоригтой байгаа. Тэгээ утгагүй Монголоос тэр супер их мастер төрөх болтугай. За тэгтээ энэ зөвхөн амжилт талаас нь шүү, тэ. Ер нь зүгээр нийт одоо шатарчин юу гэж бодож харж байгаа нэхэр энэ одоо ингэ тийм туулшираад байгаа тийм ээ. Дан сэтгэл хөдлөлийн хөдлөлтөөр ингэж одоо хөвж явж тэн тунд нь одоо тэр сэтгэл хөдлөлтөөр нь тоглож явдаг хүмүүс хэрсүү биш учраас гэж байна шүү дээ зөндөө юм оо салбарууд үүсэж байна тийм тэгэхээр дэлхийн нийт зүгээр хаашаа яваад байгаа бодох хэрэгтэй юу гэдэг илүү томоор ингээд харж сурах тийм том зургаар нь харах сурах шатрын хамгийн гол зүйл энэ талаас нь ингээд хараад тэгээд шатар тоглоцоогоороо тийм ээ хүүхдүүдээ тоглоцоох хэрэгтэй хүүхдүүдээ бас ингээд зааж өгөөд аа тэгээд тодорхой төвшөнд яг тодорхой тэр тэнцвэртэй мэдээллийг аав ээж нар мань олж авах хичээгээрээ зүгээр нэг клуб тавиач чаад хамгийн сайн багшийг олцоод миний хүүхд ягаа сайжрахгүй байх гэж хэлэх нь бол хамгийн том алдаа шүү. Тийм. Тэгэхээр тал талдаа энэ сэтгэлгээний тэр оюун санааны тийм ээ энэ өөрийгөө танин мэдэх энэ тэнцвэрээ бити алдаасаа тийм ээ тэнцвэртэй монгол тэнцвэртэй сэтгэдэг тийм ээ өөрийгөө тэр сэтгэл хөдлөлөөр ханддаг уу
Тэгээ эрүүл ухаанаар ханддаг Монгол иргэд олон болосоо л гэж үзэж байна. За ингээд подкастынхаа төгсгөлд одоо би бас асуулт асуумаарс манай Гүнээх манд бүгднгийн сайхан хэлчлээ. Маш гоё зэгцтэй олон зүйлийг та бүхэн суралцаж, сонсож, хүлээж авч, өөрийнхөө амьдрал тусгаж, тэгээ эцэгчүүд хүртэл өөрийнхөө бодол тусгаж авах олон сургамжтай зүйлүүдийг хэллээ. Тэгээд таны чаашдын бүх одоо супер их мастер төрүүлэх зорилго, за тэгээд тэр зөв бодлого би болгох тий. Тэгээ ганцхан бас энэ чинь Монгол шатны салбар биш. Ерөнхийдөө энийг олон талаар нь дэлхийн одоо хаашаа эргээд байгаа, хаашаа чиглээд байгаа. Тэр бүх зүйлдээ тулгуурлаж энэ шатны спортыг хөгжүүлнэ гэсэн энэ бүх зүйлд одоо эерэг одоо гэрэл гэгээтэй хамгийн одоо таазгүй тий бүр дэшээ. Тэнгэрээс дэшээгээ явах энэ том одоо амжилтыг энэ том бүх сайн сайхан зүйлийг үсч байна. За, маш баярлалаа. За, тэгээд ингээд бид бүхний хоёр дахь подкаст маань өндөрлж гин. Тэгээд энэ дугаараа юу гэж нэрлэхээ би дөнгөж сая толгоон дотор бодож гин. Шатар бол тэнцвэр гэж энэ подкастаа нэрлээд та бүхэн төрөх болноо. За. За, ингээд хоёр дахь подкастаар хамт байсан та бүхэндээ баярлалаа. За, баярлалаа.